possible. I'd see all the way in Montenegro, pretty much in social distancing from every other team. Yeah, the shots continue to be fired. PmpL League Southeast season 6 like Stalwart just fire shots right off the bat inside the game. It's pretty much to keep their hands warm. Maybe. Well, let's see though. As you mentioned, if that's the case, if the players are doing that just to keep their hands warm, well, they better get warmed up because this is going to be one intense match. Өнөөдөр бол маш онцлогтой. Southwestern side, in fact. 5 мапын туршид тэмцээн өрнөхөөс гадна топ 12-т үлдсэн баг тамирчид Civic map дээр бонус point-ийг тулдах болно. За ингээд хамгийн ихний map Miramar онгоцны нэслэг үлдсэн. Starter Esport, DEMJEY Warriors, IT Seal. За MABETEX-ийн ихний тоглолтыг өнжиж байна. Play Sony Center Mountain New Power Grid Center тойрог татсан. Бачилын ваны нуура 3 минут орой минут 3 минут гэж байна. And it's just a game of hide and seek that happens between the two lineups now. Dudes hear the UMP being fired, shots are definitely there, and they're connecting as well. Even esports all the time. Somehow they just have a bad start. But they would want to recover from this one. Hello guys. Hello. DEMJEY болон F1 esports хоорондоо байлцсан. DEMJEY guys-ийн F1 дээр 2 knockdown өгсөн. Шууд шахаад ажиллаа. Зиарчсан хүмүүс бүгдээрээ мэдээж ихний үйлдэл шөөрөө хийгээд эхэлдэг байгаа шүү дээ. DEMJEY guys за 2 knockout өгсөн баг тамирчид on top шууд дахиад F1-ыг casual knockdown өгсөн. F1 esports-ын баг хамгийн ихэнх тоглолтноос гарах нь тодорхой болчих шиг боллоо да. Магаш шиг яаж өнгөрүүлэн тэмцээн байхгүй хэхийг хүрлээ болтоод тоглолт л татаад. Яг F1 esports-ийг 4 kill point-тэй. За DEMJEY-ийн F1 esports-ийг kill point-тэй хамгийн ихний буюу 16 дахь байран дээр eliminate хийж авсан. Зя өөрөөсөө 4 kill point-ны эзэд боллоо. Titanium CRM 5 map-ын турш тоглолт үргэлжлэнэ. За YouTube ямар чанга. За 5 map-ын тэмцээн явагдах байгаа. 5 map-ын тэмцээн явагдчихад энэ лагийн League Stage-ийн тоглолтын нийлбэр оноогоор эхний топ 12 баг нь Civic map дээр за бонус онооны талаа бас тулдах хэрэг авах юм. Яа, таны хүлээлээ гинэ гамбаа ярьзаа шүү дээ. Би чинь цагтаа л орж ирэл ямар ч гэсэн хийн шүү дээ. Каста бол хийн. За DEMJEY ямар ч байсан хамгийн их 4 kill point-ийг хийж авснараа тоглолтыг бол маш гайхалтай эхлүүллээ. Starter Esport Зиарчсан хүмүүс бүгдээр өөрсдийнхөө нормын ширийг хийгэрэй гэж хүсэх байна. Бүгдээрэнд нойрон төргий амралтын одоо сүүлийн амралтын өдрийн оройгоо та бүхэн минь сайхан өнгөрүүлж гин үү. Заки үчи мэдээ одоо эхнээс нь үзье гинэ гэж за тэгээрээ. Баярхай орой минь. За орой минь манайх орж ирсэн чинь бүгдээр шеэрүүдээ хийгээд Монгол баг тамирчтай илүү олоолаа хамтдаа DEMJEY гэсэн уран дээр энэхүү кастыг хийж байгаа лээ. Тийм ч учраас баг тамирчтай дэмжиж баг тамирчдын фэн бейст хөрөнгө оруулахын төлөө тий шеэрдээ хийгээд тэмцээнд 5 тамирал DAX struggled Elementrix Bishal дээр ихний knockout-ыг өгсөн. DAX болон Elementrix гэсэн дуэл үүссэн. За гэхдээ бид нарт одоо DRS Gaming-ийн rotation заалуудыг харуулад байна. Ер нь бол цаанаасаа дамжуулагдж байгаа энэ observer дээр угаасаа бид нар өвдөр болгоо ярьж байгаа. Энд зүгээр лут хийгээд явж байгаа баг тамирчид ч юм уу те дөнгөж килээ дуусгаад вара дуусгасан баг тамирчдыг харуулахаас илүү давхар цаанд болж байгаа дайн руу хурдан шилжүүлэх нь хэрэгтэй байсан да. За энэ high ground-аас DAX struggle-ийн Elementrix-ийн Bishal дээр knockout-ыг өгсөн. Яа энэ ч та юу вэ? Дэлхийн ноён орог гэх юм уу да. DAX-ийн struggle-тэй байгаа зэрчтэй. Хаач ч мөн зөө баахан хүлээлэг наадах би ч байгаа шүү дээ. За манайхан бүгд Norway share хийгээрэй guys гэсэн байна. Тэгэлгүй байх уу? Уука угна хай өчтөр төрсөн өдөр болоод үзэж чадсангүй юу болов өчтөр гинэ. Өчтөр бол юу болох вэ? Сталортын чиг хийсэн. Бусдаар бол Монгол баг тамирчид тийм ч амжилттай өчтөрийн мапуудыг хийж чадаагүй. DAX-ийн эхний kill point-ыг Elementrix-ийн тамирчийн Bishal дээрээс хийж авсан. Эхний kill point-ыг өөрсдөө авчирсан. За бүх гүрвдээ шеэрсэн шүү гэнэ баярхай баярлалаа бро. Алга болчихын гинэ арил DAX speech байгаа штэ. Яг зүгээр нөгөө эхний явж байгаа 8:15-аас эхлээд live stream цаанаасаа өгдөж байгаа ч гэсэн
Яг хэлэнгүүд нь би ихтэй сая бас нэг 2 минут хоцорчлаа. Миний буруу уучлж өршөөгөөрэй. They're gonna have to figure out a way to play this game with just a 3-man roster. The Elementrix ийхүү бишоолыг алдсан Precious Orange Yato удаг гэсэн бүрэлдэхүүнтэй баг тамш тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. The surrounding grounds are pretty much clear too, so it's going to be really tough to approach Elementrix. Зи 2 Miramar 2 Erangel 1 Sankhov map-ын тулаан явагдах байгаа. 5 map-ын тулаан явагдсны дараа багш тамирчдын overall rank-аар эхний 12 баг тамирчид маань Civic map дээр тоглож бон санааг цуглуулах тулааныг хийх ёстой юм аа. Юун давхар дуу гинэ? Давхар дуу яваад байна уу? Манайхан тимийн имиж чимээ байвал бас хэлээрэй. За хийжлээ. Минут хоцорсон хийхийг нэ харин тийм ачаалал байна. Elementrix-ийн зүүн урталт нь high voltage бидэрт харагдаж байна. IC 12-оос 4-лөө орсон шүү гэх хэлгээ багтээ. Orange. Цаг шхай монзог нь хай ороймонд амралтын өдрийн оройг та бүхэн маань аятахтай сайхан өнгөрүүлж гинөө. Тэгээд Pmpl гэсэн ядаг хүлээж байгаа ороод ирсгэж байгаа үсттэй мэдээж. Between these two mountains, so it's going to be a troublesome situation for them. They have to be extremely careful about this. But over on the other side, Elementrix, they need to be cautious as well because they will have in a few short moments. Цогтойроо хай ороймонд дуу давхар байна гинэ. Юуны дуу давхар байна? One more individual from the side of EX gets caught off guard, gets picked off, finished off. Then this game becomes important. Ариг харин бол хай ороймонд зиарчсан хүмүүс минь бүгдөө нормынхаа шэрэг хийгээд Castro Monzo page дээр follow дараад Pmpl-ийн Vic нэг төгсгөлийн тоглолтуудыг хамтдаа хүлээн авч үзье. Дорнод хурд гарагц ороймонд гинэ ороймонд IC 2 руу ороход оноо дутаж байна гинэ. Олон оноо гэж байгаа хэлээ. Зүгээр л байна дуун гинэ. За ямар нэгэн давхар дуу монтер явж маагүй бол зүгээр л гэдэг. Шага хаа ороймонд гадаад кастрын дуу давхар гэж байгаа маа гинэ. Гадаад кастрын дуу угаасаа давхар байгаа шүү. Энийг би шууд YouTube дээрээс нь YouTube channel дээрээс нь та бүхэндээ давхар каст гэж хөргөж байгаа болохоор давхар 2 кастрын ярьж байгаа бол сонсогдож байгаа шүү. Цогтойр мөнзөө мундаг кастер шүү, дэмждэг шүү гинэ. Баярлалаа цогтойроо. Ганзаа анхаалын дээр follow гэж бичсэн байна. Баярлалаа. Баяр хүргэе гинэ. Юунд ч баяр хүргэе даа тийм. So Trent O'Gill with T2K бидэр харуулж байна. High voltage. Trent O'Gill баруун талд статор дэспортын тамирч харагдсан. Байгалийн эхний дрофын тэнүүдэд AUG 560 шиг за 3 сэттэй AR-ын хонжиг буюу stock бидэр харагдаж байна. За 1950 Gramton Storm Fear дэн knockdown үүссэн. Эндээс 1950-ийн даантаг dictator ноклж байгаа. Mini 8-т single tap өгөөд ноклсон. За дахиад High Ground Gramton Storm Roddy даантаг болж харсан. За blind spray явуулсан. За тоглож удаа даантаг бол тэрүүхэндээ хөрхөн кофтай юм байна. Эндээс Roddy ууршлаад нээдэг хатгаад явуулахар шийдсэн. Nades are going to be tossed in from the high ground. A lot of intel is there, and the intel is going to be quite vital too. Rowdy. Gramton Fear дээр knockdown болцсон байгаа. Хүний бол revive хийж байгаа хэвээр. Мемо хүн дээр revive явуулж байгаа бол за тэр доор 1950-ийн Devil Boy Dante The Fear ямар ч үсээр revive хийгээд босгоод ирсэн юм баг тамирчин. Өөрчлөлт 2 багийн талаан цааш өрнөн. If he lobs the nades, the utility quite nicely, in fact, just perfectly, he can take down these individuals. Статор IC байгаа байраа хадгалах DDS versus map seal байраа ахиулах 12 да багтаж тоглохын ерөөлийг өргөдөө хөвгөө зүгээр л алаад үг гинэ. Cast үзэх гэж ажилласаа баг нислээ штэ хаахаа гинэ баяргүй юм хоёр гүтээ. Болгоомжтой яваараа та манайхан бичлэг давхарсан байж хаахаа гинэ. За тийм ээ л үү. За T2K kill DRS яг адилхан шүү хаахаа гэж байна. Гадаад кастууг нь багсаж болох уу гинэ. Би сая AK багсагчлаа шүү. За хайна за эцгийн өдөр галыг хасан шүү. On fire гэсэн байна хаги. Хаги. Гадаа үйл болж хөлдөж өгөх гэж юм шүү дээ. Ер нь алайг хүүтэрсэн байна лээ шүү. IC болж найз нь хоцроод орд ирэл юу ч болоогүй дөнгөж эхэлж байгаа. Эхний map явагдаад эхэлсэн. Зэнд бол 1952 болон Gramton Storm бидний нэрлэж заншснаар GSM гэсэн хоёр багийн тулаан бүгнүүд эхэлсэн. Gramton Storm дээр Fear нокорсон болол
тоглож дээр. За, DBL boy дэндүү задгаа явчихсан шүү дээ. Даанлэ дээр дахиад нокдаун Gremlins мемогоо дамжсан. Ай яа. Зэн 1952 дээр зэрэг дабл нокаут ирсэн. Хоёр тоглож low ground руу дэше шахах хэрэгтэй. Гэхдээ дэндүү хоол за тэндээс хоёр тоглож зүгээр л easy алдчихж байгаа юм байна. Орой өмнөх юм уу гэнэ яаж ч магадгүй камер өгөх юм уу та гэнэ. Би ч нэг засваргааны үер камер өгдөг шүү дээ. Мэ балнаа гэсэн байна хууга. Дэвил баярын алтан тодорхойлсон 1950-аар за low ground-аас инхүү Jax entry гэсэн хоёр тоглогчид үлдчихэж байгаа. Gremlins сарм 2 kill point-ыг өөрсдөө авч чадсан. Өнөөдөр Монгол 5 баг алнаа гэсэн байна одох. Зарим газар цасвараад байхын хийхийг нөгөөсөө цас орсон юм билээ шүү дуулаараа. Удачтай аргагүй дээ намар цаг ирчлээ штэ хаяанд. За хоёр тоглогч болол шууд автобус смоклж жаад энэ low ground-ыг орхиж гарахаар шийдсэн үү. Эндээс бол эвгүмда Grandland Storm high ground-аас энэ хоёр тоглогчийг бол зүгээр алхан дээрээ тавьсан мэт харж байгаа учиртай. Уртнаас мөнх толгой хаярамд IT Sport, IT vs Datrax Gaming Dax. За Dax-ийн бол үнэхээр одоо high ground дээр эзэн суусан баг тамирчид байгаа. Low ground-аас энэ IT Sport-ийн IT Sport одоо орол зооны центрийг эзэлсэн гэж хэлж болохоор байрлал дээр. So far again, the next circle shifted top left. Every single team now will need to start moving inside as quick. Хоёр дахь Battle of the Cross дотоодын 60 шиг 8x-тэй. За гуравтай helmet болон vest байгаа харагдсан. Зэдгээс Warriors болон high voltage rotation дагцчлаа. За high voltage дээр knockdown-ыг өгсөн тоглолцыг дуусгаж киллдэж авч байгаа DDS Warriors. Гэхдээ spec үнэхээр мэдрэмжгүй шүү. Гант толго high bro IT gang гэсэн маар real моги. DDS Warriors-ын яг энэ чигээрээ байлдаад high voltage ignition хийгээд авчих юм бол маш гоё тоглолт үүсгэх гээд байна да. За эсрэгээр DDS Warriors дээр knockdown зөрөөд ирсэн. East дээр knockdown ирсэн. Snakes ногсон. Нүүрсөдөг. Яй. High voltage тэг киллтэй 10 татар баринд тэгнэд болсон DDS Warriors-ийн ихэнх 4 kill point-ыг өөртөө авчирсан. Одоо бол Монгол баг тамирчид сэл за тэгээд ховгол байран дээр явж байгаа баг тамирчид бүгдөө 12 дахь байранд 12-оос ямар ч байсан дотгошоо жагсаж левиктер болох бонус санааны төлөө байлдах хэрэгтэй байна гэж би бол хувьдаа бодоод байна. The Raw official VSTRZ RTRK high caster мөнзөн гэсэн байна. Hi bro. Зургатаар гарч байгаа юу гүнэ? Зургатаар гарч марж байгаа юм байхгүй сте манайхаа. DDS guys болон DDS Warriors-ын залуучуудын Miramar map дээр их match ranking тэргүүлж байгаа юм байна. Араас нь Gremlin Storm 2 киллээс $1 kill хийсэн. Datrax Gaming-ийн kill point-д одоо бол хамгийн ихэнд ч явах одоогийн дайм бол TRC болон Raw official бидний сайн мэдгээр Ruthless Aggressive Warriors гэсэн хоёр багийн хооронд үүсгэн тодорхой боллоо да. Raw-ийнхан бол high ground-аас харж байгаа. TRC эсрэгээ Dotland low ground дээр camp хийсэн байралтай байна. Мандхай хайрамд map seal орох хэрэгтэй байна. Баасан зориг урангу харин тийм ээ. Одоо DDS Warriors check-ийг нь харжиг нэ баярхан их хоёр. Телевизээр гарч байгаа яг үн телевизээр гараагүй л гэдэг. Тэмүүлэн гэдгээ үгүй телевизээр гараагүй гэж штэ. Телевизээр гарч байгаа ямар нэгэн тийм мэддэгдэл энтер бол байхгүйсэн. За Series бол trend to kill-ийн баарун талаас инхүү шахаж орж ирж байгаа юм. Гэхдээ энэ бол 4 дахь цааны шахаа хад 30 секундын хугацаа үлдсэн байна. Spooky дээр сайн тишнээд ороод ирсэн. Spooky дээр давхар нокауттай болсон цаг. Lucifer K6 хоёр талаач энэ надад City Sport-ийн тамирч. Фирхад харагдахгүй байгаа юм байна. K6 Lucifer улаан Lucifer-ыг унахчлаа да. City Sport тэг гэлтэй 14 дээр унлаа. Энэ ATV-ний winner chicken dinner идэх чинь 100 бүр хайр юм гэсэн байна. Манай монголчууд байвал айлч баганд winner chicken dinner идэж байвал болоо доо гэсэн байна шүү дээ. За DRS vs T2K сайд өнгөж Trent Yoke-ийн City Sport-ыг хэлнэд итгэж авсан 13 тимийн 48 талаар тоглолтыг цааш нь өргөжлүүлэх хэрэг авсан тоглолтыг өргөжлүүлж байна. Circle is starting to get packed with a lot of teams now. Gremlin Storms is edge camping,
they're going to make sure no one's Би going to be able to make it телевизээр inside үзэж the байна stage. шүү дээ. So YouTube дээр DRS хийхийг нэ. might be the upcoming players from that direction, but look at Ком Rose. уншихгүй What a laser тайлбарлаарай. beam from this man, knocks out two players Холилдоод from the байна side of гинэ. DK, and they're in a big world Үнэхээр of troubles. Now DRS really would want to challenge this Сэл fight. үнэхээр Yes, they will. лидер тоглогчтод байхгүй ямар ч замбар алгаа гинэ Аки. Магадгүй л юм сая бол ферхад орж ирээгүй харагдсан. DRS game-ын дээлтэй дээр улаан басан. За DRS-ийн уушаа стайл уртад таарна гэж байх уу гэсэн чинь баруун захлаад тойроод идэг шүү. ITIC ETRC Raid knockdown гэсэн Rules of G Gremlins on Fear knockdown авсан. Дахиад Kilobyte дээр knockdown-ыг өгсөн. За DRS-ийг Gremlins-ийн бүр үнэхээр том бэрхшээлийг учруулж чадсан да. DDS version үржит TRC Atomic дээр knockdown-ыг өгсөн. Delta энэ гитээ дараад өргөжлөлтөд Kilobyte дээр revive явагдах хэвээр гистэй Gremlins Storm шахаж ирэхгүй юм байна л да. Дэндээ хоол зайтай байна. Хоёр багийн хооронд бол хөөрхөн зайтай байна. Elementrix Still though, two players are looking pretty healthy. Elementrix on the other hand, only orange left. The circle took a shift. The Elementrix-с нэг хөө ганцхан orange ганцаараа соолоо үлдчихэж байгаа юм байна. Solo survivor 1952 in the game. За сталертын rotation нэгэд үргэлжлүүлээд явхаар шийдсэн үү? Сая бол DRS gaming үнэхээр сталертын байгаа тэр camp руу үнэхээр очиж зүрхлэхгүй нааша баруун захлаад орж ирэхдээ Gremlins Storm-ээс нэг хүн knockdown-уудыг авсан. За Scram машинаас буухаас өөр боломжгүй болчлаа. Gianti Scram зүг нэглээдгүй ширүүн спрей өгсөн. Машин дээр бол томоохон damage очсон байгаа. Gremlins-ийн 3 гэрэл point-тай бас Memo дээр knockdown өгсөн. Fear шууд хүнээ барихаар уушаад зүгтгэж байна. Баруун талаа бас Datrix руу бас гал нээж идэг шүү. Бас хүнээ барих орондоос баруун талд нь хоёр хүн нүдэн дээр нийл суугаад тах бас спрей өгöd алчил гэж бодож байгаа л үү дээ. Сталрт e-sport зооны цахад Gremlins-ын Dictator Mini Dynamics single tap-уудыг Dax-ын зүг өгж байгаа. Datrix бол баруун талын high ground дээр байгаа баг. DRS game 2 kill point-тэй 13 дахь байранд дэлгэнэт болсон. Zenchins-тэй сайхан мэдээ ах штэ. Монгол баг хоорондоо битээ байлдаасаа гинэ гамбаа баяр. Алтаж байгаа зэрэгт орой минь манайхаа амралт өдөр айтахтаа сайхан өнгөрч байгаа зү. Elementrix-с их оранж ганцаар соолоо үлдэн. За Wits Club-ийн Backride 1952-ын Jackster knockdown-ыг өгсөн. Orange-ыг олж харсан D-Dice-ийн Orange руу шууд унгаад эхэлж чаа. За Elementrix-ийн их тик хилтэй 12 дугаар байранд дэлгэнэт доош тоглолтыг орхон гарсан. 11-36, 11 тимийн 35 тоглогч. За дараа нь D-Dice-гээс TRC дэлгэнэт болж байгаа юм байна. D-Dice Warriors-ын TRC дэлгэнэт хийсэн. Stellar Discord 3 kill point-тэй. За одоо бол би ингэж л бодож байна. Энэ Miramar map дээр Монгол баг тамирчид үнэхээр тоглолтыг бол өнгөтэй ширүү эхлэж байгаа нь угаасаа хаагдаж штэ. Миний сонсгол муудад байна уу? Чиний микс сулраад байна уу? Миний микс сул байна уу? Үгүй үстэй манайхаа. Яаж ийн вэ? Gremlin Round хэлнэтэд болчлаа. Stellar-ийн тамирчин Pika Round-ыг дуусгасан. DDS Warriors Raw official Sa S6 knockdown-ыг өгсөн. 1952 Andrew-д дахиад knock-out-ыг IT-гээс өгж байгаа юм байна. Start Action Dictator дээр knockdown-ыг өгсөн. Яа. Start e-sport-ийн ч уурч тасна гэдэг байгаа юм шүү. 5 киллтэй явж исэн Gremlins Storm-ийн хүн 10 дахь байранд дэлгэнэтэд тоглолтноос гаргасан. 9 тимийн 26 тоглогч Action knock-сан яваад байгаа юм биш юм шүү. За 1900-ийн Daxter knockdown өгсөн. D-Dice-ийн Joker-ийн байрлал ямар зөв байрлал вэ? Liquid-ийг дуусгахаар шийдсэн баг дэлбэр юм бол Liquid дэлгэнэтэд болох нь тодорхой штэ. За. Raw Liquid-ийг унагсан. 9 тимийн 24 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлээд явж байна. Миний мик жоохон суул байна уу те. За одоо гоё чангарч байгаа. Wits Club нэг kill point-тэй domain-ыг алдсан Wits Club-ийн Start-ын тайргийн центрлэг гоё шахаж орж иж байгаа юм байна штэ. Wits Club-та том ойрхон зайтай. D-Dice Warriors-ын багаар 9 kill point-ийг хийсэн. Энэ удаагийн Miramar map-ийн match ranking D-Dice Warriors-ын залуучууд байна. Тэргүүлээд эхэллээ. За 8 тим 20-оор тоглогч. Дөг D-Dice-ийн тоглогч Төрийг дуусгасан. За D-Dice Warriors-ын тоглогч нүүрцтэй Rampage буюу 5 дахь kill орж байгаа сайхан мэдээ те. Raw official kill point-тэй 8 дахь байранд унсан бол 7 тимийн 20 тоглогч цааш тоглолтыг үргэлжлүүлнэ. За 20 kill-ийн зооргоо
орж явах явцдаа D-Dice Warriors-тай юу гэсэн чинь буцаа жоохон наалж явах юм. IC Sport-ын зооны гадна талаас орж ирнэ. За Зёл Алекс руу спрей өгсөн. За гэтээ сайн дэше хатад Legend нокорсон байсан учраас сайн дэш төртэй үнэхээр IC Sport-ыг сая орхиод хойшоо нок дээрээ очихоос өөр аргагүй байдал үүссэн. Kiwa Stellar-ийн тамирчин тофтой дэвлэлт эхэлсэн. Stellar Pika Viz-ийн Kiwa гунгаад өгж байгаа юм байна. Viz Club. Дахиад хоёр тоглогч нь low ground дээр байгаа. Octopus хоошоо насан. Backred баруун талын high ground руу харагдаад эхэлсэндээ. За жигийн master гүн гэж энийг хилдэм байгаа юм да. Stellar top. Backred руу дахиад spray өгөөд ноколчмоор байна. Чи уршаа шууд нэтиг явуулж байгаа юм байна. IC Alex D-Dice Warriors Sneak дээр ногтаа нүгсэн. Нүрзэд буцаагаад IC Zio дээр өгж байгаа бол IC буцаагаад East дээр өгсөн. За айхуу. D-Dice Warriors-ын 10 kill point-тэй 7 дугаар байран дээр линүүдэд болсон. IC Sport-ын D-Dice Warriors-ыг линүүдэд хийгээд авчлаа. 6 тим 15 тоглогч, Stellar D-Sport багаар 8 kill point-тэй. IC Alex IC-ийн domination буюу 3 kill орж байгаа харагдана. IC үргэлжлүүлээд T2K Sand шүнэдэг явуулна. Сайн Nate-ний нээд өөр дээр алдчихлаа штэ. Ямар харамсалтай юм бэ. Alex бол IC Sport-ын 7 kill point-тэй явж байгаа. Хөвжөлтэй момент байна штэ гэж штэ. IC өөр дээр нээд татгсан. Нээд алдсан. Зэгоолстай шууд Alex орж ирээд revive явагдаж байгаа бол өөрчлөлтөд IC-г барих л ахaltaа цадвал чинь өнгөтэй байна нэрэ гэсэн байна. Баярхан их баяр үнэхээр өнгөтэй байна. Дахиад жахан нэмсэн байна. За дахиад жахан нэмчээ. IC Sport урталтай T2K-д Swedish тэр нокдаун өгсөн байгаа Legend хүнээ барьж байгаа харагдана. IC Alex дахиад энэ тест нь гой нээдэг явуулаад өгмөр байна. Нээд нэрэн ялэмгүй наан унж харагдсан. Legend дээр яа сайн шиг дахиад ноклаад авсан. Legend-ийг дуусгасан. Вау, Alex-ийн нээд. Зёлийн нээдэр унаж байгаа 1 kill point. Stellar D-Sport 12 kill point-тэй Datrox Gaming 1 kill-тэй 4-ээр унсан. 3 тим 9 тоглож D-Dice болон Stellar D-Sport IC гэсэн 3 баг тунж үлдсэн. IC илүү өгсөн байна дүүрэн заяа. D-Dice Joker дууссан Alex. Яа. D-Dice 7 kill point-тэй байжгаад 3 дээр унж байгаа юм байна. 2 тимийн 7 тоглогч Stellar D-Sport IC Sport тунж үлдлээ. Дуу зүгээр нэ найз гинэ. За зүгээр л ямаа да манайхаа. Хай залуусаа акси мань хатуу самар зя. Sky дахиад нээдэг атгсан урагшаа шахаад гэсэн Alex зөрөөд нээдэг атгсан байгаа. За энэ хоёрын нээд би нэг нокдауныг өгөх боломжтой да. Дөрвөөс 3 дуэл. За яг Stellar D-Sport-ын акшныг хаалцсан хүний дутуу тайл тоглолтыг хийж байгаа. I see Sky spray онсон. Alex тофтой тулж байгаа. Alex баруун талаас илжтэй задгай. Alex тэр нокдауныг өгсөн Sky. Godless тэр дахиад нокдауныг өгчлөө. Яа та надад хийцээ IC Sport Zio. IC гэтээ дараа дөрвөлтөд байлдах хэвээр. Тоф тэр нокдаун үүссэн байгаа. Pika Sky-ны тоглолтыг үргэлжлүүлнэ. Stellar-ийн болол Target Center-ыг одоо үнэхээр хангалттай эзэлсэн байна гэж хэлж болохоор IC Sport-ын таймерчид зооны гадна талаас орж ирнэ. IC шууд наашаага гүйсэн Zio. Эвгүй байрал дээр байна IC гэх юм бол үнэхээр байлал эвгүй болчиход байна. 11 kill point IC Sport, IC Zio нар дуугаар 3-2 дүүлэх. За топ дээр revive явагдаж байгаа. Энэ нэр дэндүү дээгүүр оччлаа. Дахиад жоохон зүүншүүдээ бол унахчих боломж байсан. За тэгээд Stellar IC Sport. IC Zio-лоор 2 зэрэг шахсан Pika хүн дээр revive хийж чадаагүй. Топыг бол revive хийж амжаагүй. Ямар амир зэв юм хараад байна бид нар ч тоо. Болоо алин ч ах уу гинэ. IC Pika. Sky баруунтлын захаар гүйж байгаа. Зоонд ороод ирсэн IC Sport. 7 дахь зооны шахаад дуусж байна. 14 киллтэй Stellar D-Sport-ын. 11 kill point IC Sport. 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 11 kill point
this is such a great angle. Godlike stalwart were able to sneak in a res at the last second. Now it's a 3-on. Топ босоод ирсэн байна. Zioter screen яа сталартын топыгаар revive гээд босоод ирсэн байдаг шүү. Хоёр Монгол бага тулцсан үдчихин гэж бодоод гол харлаад байсан чинь чигний төлөө 2 байсан байна штэ гэсэн юм. За ингээд Godlike Stalwart-ийн багаараа 3164 дэмэжийг үзүүлсэн 16 kill point-тэй. Сэнхүү 26 point цуглуулсан overall rank-ийн 1-р байраа хадгалсан хивээр энэ гэхдээ 31 оног цуглуулсан байх хэрэгтэй үсттэй. Ягаад юм elimination point нь 16. Тэгээд placement point-аас 15-г авах хэрэгтэй. 31 гэж гаргаж байгаа. 26 гэж гаргаж гэнэ алдаатай юм болчихоо яав. Бата хаяараа минь Stalwart on fire гэсэн маань ганц тулга. Яа. Кино. Үнэхээр кино. Эхний map Miramar дээр монголчууд үнэхээр галыг хасаад чадсан шүү. Үнэхээр гоё байлаа. Тийм 31 оноотой байх хэрэгтэй. Placement point 15. Тэгэхээр буруу тооцооллоо гэж бодож байна. Яасан гоё юм бэ? Өнөөдөр Монгол цалаас өдөр андаа гэн манайхан яг ингэж гоё энийгээ дагаад Монгол баг тамирчтай ийм гоё тулааныг үзэж өөртөө ингэж гоё огшоод ингээд ирэхлээр яг бидний энэ бас сэтгэл зүйн энэ гоё темпийг мэдрээд байгаа юм шиг Монгол баг тамирчид нэг араараасаа чек хийдэг. Сая ягаад нэг өдөр тавууланд нь Монгол баг тамирчид чек хийдэж үнэхээр бүр галыг асаасан яг тэр өдөр шиг л юм болох гээд байгаа юм шиг санагдаад байх юм аа гэж. IT яасан бэ гинэ. Гал юм аа гэсэн байна. Эднэр залтаж байна төлгөнүүд гинэ. Өөр дүрмээр байхаа гинэ. Өөр дүрмээр гэхээр эндээс болол уг нь бол лиг стейжийн тоглолтод нэг ижил онооны дүрмээр явж явах хэвээр. За зөвхөн Ядах маань Монгол залуустай амжилт гэсэн бол одоо ягаад ч юм IT багийг дэмжиж байх юм аа л гэсэн байна. Аята Ren гал гэсэн бол зайлтаж байх юм гэж юм тий. Хаги IT сэрэлтээ эхэлж байна шүү гал гэсэн байна. Эрхэнбаатар сайн орой минь амралтын өдрөө сайхан өнгөрүүлж гинөө. Хүслэн харин тийм ээ. Алташаага зоригт гоё юм аа үнэхээр сак гэсэн байна. 5 баг тавуулаа чек хийдээсэ гэж Хотгон баяр Оги ерөөсөн байна. Хаги IT өнөдөр хоёулаа орох ёстой шүү гэж комментиг үлдээсэн бол баяр сайхан жанлал цогцол сайн уу галзуу байна гинэ. Баасандарч Паска сайн уу орой минь. Бат Эрдэнэ hello bro. Hello. Saw IT realize it's a 2-on-2 situation. They have one player knocked out. How can they turn this into an advantage? The knocked out player is in a really tricky spot too. So they send one player in the front. His main goal there is to just distract the competition. He knows there's only 2 players in the front. At the same time, what he does is jiggle peeks around the corner. The big advantage that player had is that he had a high ground. Чи болж шүү манай Монгол багууд гэж хүрлээ болдотор комент үлдээж. За тэгээд өнөөдөр бол 5 мапын турш баг тамирчид тулааныг хийн. За энэ 5 мапын тулаа явагдсан дараа overall rank-аар эхний 12 тим Livic map дээр бонус онооны төлөө тулдах эрхийг авах байгаа. Ингэж комментуудаа унших нь бас гоё байна. Амжилт гинэ гана. If they pushed onto that one single player who was wasting a lot of time at that exact moment, that could not have been possible. IT should have realized that they still haven't gotten the confirmation on that knocked player, so it makes a lot of sense to make the push. But IT instead, I think so they were just a little too scared to challenge that fight considering they Батма бачлаа одоо камераг нэ би нэрэг хэмэртсэн шүү дээ. Коммент уншсан нөгөөгт ч бүрстэй алж яадаг шүү. Би жаахан бууруу хараад байх шиг байна. Түрүүн нүдэнд D-Dice Warriors гэж харагдаад байсан да хаахаа гинэ. Манайхан тэгээ бас нөгөө юу аягүй гоё өөртөө баг үздэг хардаг болоод байсан мэт нэртэй тэ нөгөө 5 map дээр ягаа. IT сайн байлаа гэсэн байна. Нуура хүслэн IT гэсэн байна. Цогтоотор янзын гэж Эрхэнбаатар топ fan болсон байна гинэ. За топуда хай. League bonus match шууд өнөөдөр үргэлжлэхгүй bonus point double гэсэн үнэн үү найзаг нэ. За League map-ийн ямар ч байсан bonus point-ийн төлөв тэмцээн 12 тимийн тэмцээн болно. За энэ удаагийн Miramar map-ийн MVP далуучаар Stalwart-ын тамирчин топ шалгарч байна. 1342 damage-ийг 8 kill гэсэн үзүүлэлтээ үзүүлсэн тоглож 343 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлжээ. 4 knockout зэрэгсэн харин tag head shot-тай тоглолтоо үзүүлснээр ингэхүү Miramar map-ийн
MVP тоглогчоор нэрлэгдэж байна. Стадат гал ямаа гэнэ Монгол багуудтай бүгдд нь амжилт гэсэн байна. Яаж топ 10 болдгийг гинэ зүгээр л пэйж дээр лайв стрим дээр идэвхтэй байгаад шеэр хийгээд реакшн дарахаар удахгүй топ болчт юм да манайхан. Пөөх Монгол багууд яа гэд байгаа юм дээ гэсэн маань бэмдэрч зүй бол жаахан цус багтаа болчихлаа л гэж байна. Яавал топ болдгийг гэсэн байна. Хай хөөрхөн каст игчмэн гинэ темка сайн байна гиндөө оройг сайхан өнгөрүүлж гинэ магаш хичээл амтай эцтэй гэрийн даалгараа хийсэн үү? The Flame Focus бид нар харагдаж байна. Топ 1-р байранд явж байгаа араас нь RC Sport-ын тамирч Alex 753 damage 5 killтэй. Pika 3 дээр, за Нүрзэд 4 дээр, Sky 5 дээр. За Miramar Mafia-ийн Player Focus дээр ингээл Монгол 5 багийн төлөөлөлсөн баг тамирчид яа ингээл харагдаж байна гэдэг чинь. Энэ минь чинь л ингээл зөвхөн огшоо бол явчихдээ штэ. За ингээд 21 дахь матчаас баг тамирчдын цуглуулсан оног харцгаая. За түрүү 26 гэж нэр алтаатай гарч ирсэн байна. 31-ийн placement point total point-ийг цуглуулсан. IC 23-ыг цуглуулсан бол DDIS 17, DDIS Warriors 12, Train to Kill 10. За Монгол агтамжтаас өөр Seal Sport-ийг гэлтэй онсон байгаа шүү дээ. Хамгийн их нунд онсон. Нэрэ найзаа оюут King PUBG Lover хайж байгаа шүү. Нас ойролцоо чир нь RP season болгонд нээж өгнө. Хаахаа сайн рекламдад өгөөрэй найзаагаа гинэ. За энэ Эзэг Хаги гэж хүн Lovers хайж байгаа юм байна шүү. За Oid King гэдэг PUBG IG нэмтэй гэхдээ Hardfire гэж кланы лидер хүн. Тэгээд Lovers хайж байгаа юм байна. Нас ойролцоо гэж шүү. Шаардлага нь тэгээд чирнэ гэж байна. Season болгонд RP-г нээж өгнө гэж байна. За чи гэхдээ хамгийн гол нь Elite нээж өгөх юм уу зүгээр 390-ийн нээж өгөх юм уу? Хийсэн гинэ. 5 Монгол залуу байж байна штэ гин. Тийм байлгуудаа 31 харин тийм алдаатай тоо гарч ирэх шиг болсон юм аа. Сайн өмнө зүгнэ your boyna. Сайн уу? Орой минь төргий. But let's see. It is one of two Miramars that have already been done. There's one more later in the day, but we'll have to wait. Зэнгэд Miramar Mafia онцлог moments буюу highlights-ууд бид нар харагдаад эхэлсэн. Evan Sport-ийн хүү хамгийн ихний байр дээр DDIS guys-ийн залуучууд элемент хийж авсан байдаг юм. Elite Plus нээж өгнө штэ хаахаа гинэ. За тэгэд манай энэ live stream PUBG тоглодог эмхтэй одоо энэ оюут King-ийг нас ойролцоо хүмүүс үдчих юм бол бас хувь чатаар чат бичээд лаварсан болоорой. Та үчи минь бүсгүйг нь эртнэ цугад баярлаа. Үчи минь залуу. Найз үсэлт ах уу гинэ одоо найзын үсэлт одоо яг үн найзын үсэлт одоо дүүр ирээд байгаа юм. Би тэрийг одоо яагаад ирээд байгааг ойлгохгүй байна. Хинэ отгончлоо овогтой бэлэг таха байна уу энд? DDIS Warriors арай эрт унааг бол бүр алах нэ гин харин тийм. За ингээд 21 матчийн дараах байлаар баг тамирчдын оног харъя. IC Sport 1 байр дээшилж буюу 3 дахь байран дээр 165 оноотой болж орж ирсэн. DDIS guys-ийн 3 найхаж 3 5 руу орж ирж байгаа юм байна. Зя Stalwart IC нэг 3 дээр Trent Tuchel 2 байраа уршилж 8 руу орж ирсэн. Манай хэд юу болж ийн гинэ. Манай хэд яг хөтэ сая Stalwart IC Sport хоорондоо чиг нэтлээ тунж үлдлээ. Алчинаа гэсэн байна. Энэ бэлэг тахаа орж ирж гин үү? За өнөөдөр IC 2-лоо зүтгээд байгаарай. Өнөөдөр алаад өгдөг үнраа гэсэн байна. За цаашаа DDIS Warriors 11 дээр байраа хадгалсан хэвээр 123 поинттэй. MABETEX Sport 12 дээр 120 оноотой. За Seal Sport-ыг нэг байр аргашилсан буюу 18 руу инх үгүй 84 оноотой хоошоо унсан. Одоо бол үнэхээр Livik Mafia-ийн бонус онооны талаар олгох тэмцээнд 12 баг шалгарах учраас Seal Sport-ыг ямар нэгэн байдлаар яаж хийж байгаа л 12-оос тотгошоогоо ороосоо гэж би бол үнэхээр гүнээсээ чин сэтгэлээс хүсэж байна. Манайхан ч гэсэн тэгж бодож байгаа. PUBG дээр гинэ. PUBG дээр найзалж болно. Одоо муу DRS-ийн юугийн суглаад үг гэж байгаа юм дээ. Хосын суглаад үг гэж байгаа юм баярхан их хоёраа. Одоо Seal-ийн дүүнээр 12 татварлогоо чичрэмээр байна. Харин тий одоо гол зорилго бол Seal Sport-ын 12-логоо чичрэмээр байна. 11 болон 12-д байгаа DDIS Warriors болон MABETEX-ийн маань бас
хоошо байр ухармааргүй байна. Уршаагаал дээшээ л явмаар байна. За ингээд Erangel map-ийн тоглолт явагт нь D group-ийн баг тоглогчид Erangel map дээр унжин. But if you're going to have a bad spree, this is your time to bounce back. Erangel is one of the classic maps. There's no way you're not really accustomed. Нусал гэж байгаа юм байлгүй гинэ. Оо. Хосын суулгадаг гэхээр надаа. Сэл нэг сайхан чек хийх топ 10 асуудал үгүнэ. Тэгэлгүй ахын Сэл спортын нэг чек хийх топ 10 руу хангалттай орчих баг. Map унахгүй ах уу гэн нуура. Again, fans, keep this in mind. They still have 2 more weeks in the future line. It doesn't mean that if they're not able to qualify in the week 1, it's complete done. No, they still have a lot of opportunities they can try to capitalize on. So do not hate on them. But again, the upcoming group is going to be Group E back in the action. That means teams like Skylights Gaming, MABETEX Esports, Venom Legends, and Giant Mara will be back in action here. So what are your expectations going to be from those teams? My expectations, well, they're going to be quite interesting because Giant Mara have been doing quite well for themselves. They had a few decent games yesterday. We saw those impressive clutches from their side as well. So I'm going to expect Giant Mara to just we know last day when they are put under extreme pressures, when the players start to function, when the players show their true faces. And today I do expect a decent performance from the side of Skylight Gaming. MABETEX, I'm not really sure about what the team is up to. За 20 group share хийсэн шүү гэсэн байна. Баярлаа нэг эндөө. Ливик бонус шууд үргэлжлэх юм байна шүү дээ өнөөдөр. Тэг угаасаа шууд үргэлжлэнэ. 6 map-ийн тоглолт явагдана л гэсэн үг шүү дээ. Хуланка хаа Eramint одоо Seal гэсэн байна Шогдор Бат 2. Map санаа зовхгүй байна гэсэн байна одох. Уучлаагүй л байгаа мөгнө нуура. Оо одоо мэдхгүй нэрээ нөгөө саруул гантиг хоёрын асуудал юу болсон бэлээ. Final дээр оноо тэгэлж эхлэгдэн тийм үү? Тийм. Final дээр оноо шууд тэгээс эхлэн шүү дээ. Yeah, so it's kind of like pretty much the safe pick. But you know what? I'm going to go with T2K. We've seen their downfall. Now it's The prediction дэвшүүлээд гэсэн Baron Johnny хувьд бол Stellar Esport Chicken гэж санал болгож байгаа бол нэж сайнлээд Train to Kill-ийг chicken эдэн гэсэн таамаг дэвшүүлж байгаа юм байна. Gang гэж авах мандах. We're not really seeing the same similar sort of replication once more. So I want to see that T2K back in action on this final day. Камер яасан гинэ. I mean, I would love to see T2K in action again, as you mentioned. This sort of run that they had during the second day, they look so strong, so good, so solid. They were making Цогтой бүр зүгээр камер л нэгчээдэг шүү залуу. better in a few moments. And that is something that is going to make the competition a whole lot more interesting. Train to Kill, I think Zeranglan map-тер манайх нас хин чиг идэх вэ? shine themselves outside. Хүслэн усан эцсий гэсэн таамгийг шууд өгөөд эхэлж байгаа юм байна. Random moments of mistakes so absurd that you can't even think like, all right, what just happened? Why are they eliminated all of a sudden? Why is the entire team out of this competition? Not competition. Одоо стадиорт дахин чекинг гэсэн байна алтан шагаа зоригт. Эрдэнэ над сүнхэ айхгүй зүгээрээ ККК гэсэн байна. Нуура map гэж санал болж байгаа. За ойлголоо гинэ. Цогтой шууд айганаас инким үү те. Ер нь бол ихний 16 даал ороход final дээрээ төрүүлээл дэлхийн аваргуу гинэ. Тийм шүү дээ. Overall rank одоо League Stage-ийн тоглолтуудны overall rank-аар ихний 16-аар багтсан байх хэрэгтэй. Нэрээ Odmog-ийн IC гэсэн бол Rail Overrated Seal гэсэн байна. IC чекийн хэдвэл гоё л байна гэсэн юм. 3 баг top 5 руу орно гэнэ. Zerangel map-ийн онгоц ниссэн Zaki-гаас Nova чиглэлтэй. За Nova чиглэлтэй Milta Power чиглэлтэй онгоц нислэг Milta хотын дээгүүрнсээ дөнгөрч байгаа. Stellar Esport-ийн Didas Warriors MABETEX За Seal болон IC спортын удаагийн Erangel map-тер унжин. Мэдээж Монгол баг номер 1 штэ. DRS winner chicken dinner гэсэн байна. Searchers NO За шинээр орж иж байгаа хүмүүс бүгдөө Cast Monzo page дээр гоё follow дараад шеэрлээд өгөөрэй. Live stream байгаа шеэрлээд илүү хотлол Монгол баг танартай дэмжье. IT унжиж байгаа те сүүлийн 4 маптер IT сэвэд өгөөрэй гэсэн байна хааги. За Stellar Chicken хаахаа гинэ хамбаа. IT байхгүй IT унжиж байна.
Зоны центр, quarry центртэй зон. Гэхдээ энэ зоны за бараг 45% гэж хэлж болохоор усан дээр татсан зон байна. Яа сонирхолтой штэ энэ ч тоо. Монгол багууд алаад go гэсэн байна. За манайхан бас зарим нэг байнхан үздэг үнэнч үзэгчтэй минь таалан бас орж ирэх байгаа юм болоо да. Гэхдээ энэ оноогоо үргэлжлүүлээд final дээр явдаг бол тэглэл ихлэл сул багуудад боломж гэнэ. MABETEX on fire гэсэн байна. Жахва мандах chicken гэж комментиг үлдээсэн. За тэгээ баг тамирчдын илүүтэнд анхаарлаа хандуулъя. Stellar D-Dice Warriors-ийн мэдээж буудаг position руу буусан. MABETEX скулээр буусан бол D-Dice-ийн Rosok центртэй. TRC Primorsk явж байгаа. Viz Club-ийн баян монгол хороол дээр Trend гэл Северний буудаг заншилтаа Ясны болон дээр Scarlet Gaming, Janmar Sport Lipoco болон Fryson, за Venom Legends Milta Power болон Tom Jig Milta, DRS Gaming Milta хот дээр лүүдийг хийдэг байгаа. 1950-аар харин Farmer зах байшингууд дээр лүүдийг хийсэн. Primorsk татдаг зонд байна да гэж. Сайн энэ орой мэнд эрхэн цаг таттай мөгч байгаа л баярлаа. Сайн орой мэнд иргэн ирднэ. Against rules right now. Yeah, first we thought we were gonna have a standard game because of how the plane path was. Well, the game said nope. Монголын үнэртэй салхи гэсэн байна. Сосрол татчаасаа зоон гэнэ. Тийм байна. Загвал байгаа байхаа да манайхан гэсэн байна. Дээрээс эртхэн унах хэрэг байна. IC гүнжсэн үед гэж байна. Монгол багуудтай амжилт урагшаа гэж комментиг TMK үлдээсэн байна. За тэгээд тоглолтод анхаарлаа хандуулээд та бүхэн маань бас шеэрлээд олоолаа Монгол баг тамирчдад дэмжин шүү. DRS Gaming IC унжиж байна. Map winner chicken дээр хармаар байна гэж байна. Have a lot of breathing space later on inside the circle. 1952 near farm. DRS pretty close to Milta. Venom Legends. Юу болов гэнэ. Эхний map Miramar дээр Stellar Sport-ийн чиг хийсэн. Milta Power, they haven't changed it up till now. Really do like to stick to the basic there. Giant Mara all the way in Lipovka. Scarlet Gaming Yasnaya Poliana finally back in Yasnaya. Иргэн нэртнээ сая орж ирлээ гэн тийм байна руу. 56 group share хийлээ гэсэн мэн жавхаа мандах маш баярлалаа. Share хийж өгсөнд маш баярлалаа шүү. DRC-г л унгамаар байна гэсэн байна цогт баяр. So Scarlet is like, all right, we'll take our old drop spot back. But this is the problem, right? If I was Skylight, I'd be like, I don't care, man, if you're Seal. I will challenge you for that fight. That is our drop spot. We've claimed it since the past. It has been ours. Our name is just carved on the walls of Yasnaya. That is ours. So we'll take it back. Отонжлоо авахтай бэлэг танхаа ороод ирсэн орой минь Pro финалд ороход хэрэгтэй оноо юм уу гинэ. Монголын бүх багуудтай амжилт гэсэн мань цогт баяр. IC хийдт байна уу? IC Sport-ийн 3 дугаар байран дээр орж ирсэн. DRS easy winner chicken dinner гэсэн байна. Big BN. За MABETEX скул дээр лүүтэйгээ дөрвөлтөлөд хоош скуулийн апартыг бүрэлүүлээд тэгээд цаашаа ротейшн хийхстэй. Мод хайдсан бэ хаахаа гэнэ. Түрүү ороод ирсэн байсан хайж ч юм. Азка хаа орой минь. Амралтын өдрөө айтахтай сайхан өнгөрүүлж нүү та хэд байна. DRS хол явгнэ. Нора. Манайхан баг эндээс өөр өөртөөхөө дор бүр нэг хараалж чадхыг хийгээд байгаа юм шүү DRS руу. Чи монохоо хол очоод хаанда бүр манайхан ч атаглцсан хэлээ. Gremlin Storm. Relax инэдэ хаа орой минь. It is going to be quite interesting to see how, in fact, сайн байна уу? Орой минь дээ. get themselves in a safer position, which I would say has to A1 NB Sports. overall ranking. That's where they need to be in order to play that last game of the day. But A1 Esport now, their entire story is just about. За Free Fire дээр байгаа A1 Sport-ийн хажууд Gremlin Storm тунчиг орхон цайтай харагдсан да. They had a moment of brilliance. Where we saw them jump up 3 positions on day number 2. Анхаарлын нэг Notify гэж бичсэн баялаар Шагдар Бат 2. Гаан Төмөр өдөр орой минь дээ. Орой минь амралтын өдөр аятахтай сайхан өнгөрүүлж гин үү?
that game is botched, and so are the rest of the matches of the day. Гадаач намрын уураа амьсгалаа лизэнэ ирчтэй өнөөдөр бол нэлээд зэрүүхэн байлаа. Showed a big yesterday. The man will Гадаадаг дэмжээтэй байл үзээд хэрэггүй гэсэн байна гамбаа баяр. one man alone won't be enough to get a team to draw. Зягийн зооны бас ширүүн тулаа энэ Фэрэо Пайр дээр одоо бас үүсчдэг шүү дээ. Эргийн дагуудаа яг энэ хэсэгтэр Forget about it. эвгүй зоон татсандаа энэ зоон бол Never happened. Week 1 does not exist. Start fresh from week 2. Because at the end of the day, not at the end of the day, at the end of the league, TRZ the objective is to stay in the top 16 and make it to the finals, even if you don't have those bonus. Саторогож сая орж ирлээ. Хэдэн мафе нөхдөө гинэ. За хоёр дахь мафын тулаан эхлээд явж байна. Соёл Мирамар маф болж өнгөрсөн. Starlord Esport-ын тамирчид чиг хийсэн IC Sport-ын 2 дугаар байранд тонж үлдээж унсан. Сайн байна өнөөдөр тоглосон хүүхд байна гинэ. За азлах тийм үү? Сайн байна гин дөө. Хоёулаа ч нэг 2 маф давлаа. Зингэд эхлэн плейсаны шахаа явагдаж эхэллээ. It has been way better than any single player inside that team so far. And as you well said, as you well mentioned, is that just one player popping off from a team is not going to be enough. There always needs to be an entire team. It's a team game. There's a reason why you have 4 players inside a team to help each other out, to create a little bit of micro strats here and there. But A1 Esports, they're always just not able to. 1950 яаж байгаа. As I mentioned, Нүүцтэй яаж 1950 rotation орж очоод Jack суулгаад буцаад хоошоо enter татж байгаа юм байна. Did as Warriors nurset Sport out by Nerzet from the side of DE Warriors. Shots exchanged from either side. The lighthouse under the control of 1952 along with the gas station right next to the military bridge. Мөнзөч үнэхээр хайр хүргэм хөөрхөн юм аа, хүүхэн юм аа, өглөө болгон зарлуулж сэрэл гоётэй гинэ. Байлтахгүй байх та гинэ. Юу гэсэн үг юм бол тэр нь you are буйна. IC байгаа мөг нь IC спортын удаагийн тоглолтыг өнжиж байгаа. IC гэхдээ байгаа шүү. За дэдэс Warriors-ийн гүүрээр гарч ирээд наадлын цэнгэр 2 давхар дээр энэ позишн эзэлсэн бол 1950-ийн таймчид дээдлийн цамхаг руу буюу high ground руу гараад эндээс байлдах юм байна. За зооны гадна талаас Starlord Esport-ийн DRS Gaming, Janmar Sport, Venom Legends, High Voltage, за тэр хойноос Hospital Chillers Biz Club-ийн тойрогт орж ирнэ. Өөрийн 160 групп руу шеэр хийсэн шүү найзаг алтан шагаа зөвхт маш баярлаа. Манайхан ч мундаг да. 1952 буугаад цаашаа тойрогоо чичрээд яваад өгдөм байна. Devil Boy үлдсэн. За, Devil Boy машина тэр хадан дээгүүр аваач тээжлээ. Snakes Devil Boy-ыг ноглоод авсан. Эхний kill point-ийг ямарч юусэн. Дэдэс Warriors тамирчид баг тамирчид өөрсдөө авчрах нь тодорхойлсон баха. 1950 хүн дээр ирэхгүй тэр чигтээ явж байгаа гэж би бодож байна. Нөгөө Каструуд руу орж мөнзөгөж орлоод ирийг нэ орлоод ирнэ. Сэрэд хоол цайгаан уугож тайлбарлаад гинэ. Йоо. Дөгийн 1992-нд Devil Boy хэмээн тийснэр First Blood хийсэн болсон. Дэдэс Warriors-ийн ихний kill point-ыг багтаа авчирлаа. Ана наа хэдэ хаяа биднэрт рүү манаа гинэ азаа аз тэр яана тийм амар байж болохгүй штэ. Mountain but a small hill that follows the road and you can use it as quite a decent cover to take on the team that Дэдэс Warriors за Дэдэс Warriors-ын артлал та одоо нэг бидний ярьж нэрлэж заншнаар найрамд цуслангийн ойролцоо DRS Gaming ирсэн байгаа гэсэн. But the problem is that the lads from 1952 are way too close for comfort and now Гэхдээ ингээд live stream дуусаад би орой live stream-д дуусчихад нөгөө бусад каст хийж байгаа хүмүүстэй өөрийнхөө live stream-ийн share болон комментиг агуулх харьцуулж харж бас сонирхдаг. AOG бунсан 5-60 шиг 3 сэтээр surprise-тэй унсан байгаан дээр усан дээр буусан. Тэгээд тэгэхээр миний нөгөө live stream бол 800 хэдэн коммент, 350-60 share энэ төр гэдгээр бүр харахаар бүр үнэхээр гоё. Огшмоор тийм гоё мэдээлэлтэй байгаад байгаа. PUBG найз осон баярлаа гэнэ цогтой ир зүгээр дээ. Инхтер орой минь. Арай тэгэхээр муухай штэ гэн. Prime Minister East-ийг олж харсан. Дэдэс Warriors-ын тоолож East-ээр даглаад байв нокдаун гэж шүү одоо нөгөөч юм.
Damage өгөөд амжсан. Fear-ийн зүүн талаас A1 Sport-ийн Fear-ийн Hitman. За A1-ийн Hitman Fear дээр нэг нокдауныг өгчлөө. Fear Sport-ийн зүүн талаас A1 Sport-ийг шахаж байгаа. Цаадах чи яагаад байна? Сүүлийн өдөр болохоор амар догтлоод байна уу? 2 хүдэ геймплей явж болох уу гинэ. Хэдэн хөгшин андууд руугаа шеэр хийсэн мөн зүгнэ. Баярлалаа цагш. 5 Канадтай Facebook зар нь 200 гаруй групптэй гинэ. Хээ бурхан минь. За тэдэс версийн 1952-ын байлж байгаа камп руу орж ирүүлж гоё юм болно да. 1952-ыг easy 7-дээ. 2 дахь цаанаа шахаа өгдөг туусан 3 дахь цаанд татахад 5 секунд. On how they decide to take this fight. Look at that, they have DE warriors, they have every bit of information that they needed, and they are За нөгөө усан дээр татсан айхтар тойрогч хоошо гатка руу бүр центрлээ татаад хоошо татаад явчихж байгаа юм байна. Дээд асуурс 1952-тай байлд нь хажууханд нь Gremlin Storm байгаа. Араас нь A1 Sport-ийн орж баруун талаас нь DRS Gaming орж энэ хэсэгчтэй бас нэлээд ширэн торноор тулаан өрнөх нь тодорхой болсон да. Дээд асуурс Dotling камераа буух байх уу эндээс бол инфо авал чеклэл явж лээ. Зүгээр IT үндсэн ч South Asia page дээр үзэж байсан 10k хүн нэг к болж байдаг шүү хахаа гинэ яа. Тэлвэн анхаарал follow page гэж бичсэн баярлаа. За байгаль 2 дахь тураад MK 760 шигтэй 3 сеттэй унсан. За Firmosky иргэдэл бууж байгаа байгалийн дорог байна. Stellar top legend тийм үү гэн. Hopefully they're not going to get countered with that split as we have airdrop 2 on the board. MK14. It's going to be Jamara. Snipe MABETEX надад тэр нокдауныг өгсөн. Stalwart Esports are still outside the blue, tanking the damage, burning through a lot of meds, but they want to make a safe rotation. Now we finally see them entering inside the circle on the edge, pretty close to the players of DRS, so we might just see a little brawl happening between those two teams. Let's see, it's not going to be a brawl, it's going to be an all-out war, I guess, as there are other squads closing in on this position as well. Janmara Wadu Jam хатад байна шүү. And hidden in that position, while Snipe is trying to see if he can get a little bit of information on the lads of MABETEX. Does see Leo, sees the heads, the shot failed to connect, and well, the damage in fact was given out by Leo to Snipe. Dropped down to around 70% HP, but we'll talk about that later as finally the fight re-engaged by the players of the 1920-д дайсварс за Veros байшнаар тулна гэснээр ямар ч ус ороод ирсэн байгаа харагдан. Jax David баялны тас доктор нокдаун ирчлээ. Jax Докийг дуусгнаа. Яа. Чичирчлээ шүү. За entry дээр орж ирсэн East-ийн нэд амжилттай. Nurse-д гарч ирээд нокдауныг гүйцэгээд авсан. Гадна талаас Dante East Jax-ыг дуусгасан. За Dante ганцаараа East-ийн талаас орж иж байгаа маань Dante дээр East үйлдэн. Яа. Сэтгэл нь галтай нүүрэндээ инээмсэглэлтэй яв. Яа. Сэтгэл нь галтай нүүрэндээ инээмсэглэлтэй яв гэд 1914 онд Damnation орж ирсэн. Баярлаа. Ямар гоё хөхтэй юм бэ. Дээдээс уурсан 1950-аар илнэд тийж багаараа 4 кил поинтын эцэд болсон. Гэхдээ багийн тоглогч алдсан. Stellar дэлхийд шансаагаар 2 төлөвлөж байгаа та баг тул эдэнд чангатна гинэ. Хай бирлээ гинэ Цэ Барок сайн уу? Venom Legends Laser Inquest Skeleton-гийн тоглогч AG-гийн хажуудлын камптер орж ирсэн байгаад AG Gangster Spray тоцорсон. AJ is going to be in big trouble. The cavalry needs to be here as quick as possible. Skylight's gaming. You guys need So Venom Legends Laser болон Gangster-гийн хоёр тоглогч Skylight AG руу шахахаар болж байгаа юм шиг гэнэ. AG-д бол хэцүү байдал үүсэн. За гэтээ артлаас нь тоглогч нь ороод ирж байгаа юм байна уу? Одоо бол айх зөвлөхөө Venom Legends Skylight-тай үүснэ. Яваарэ гэж байсан юм да гинэ. Юу байна нам 50-даа нэгэн дөө. A1 Hitman Gremlin Storm мемэдэр нокдауныг өгсөн. Z1 болон Gremlin Storm яхаар 3 rotation дээр давхцах хэрэгтэй байсан баг тамирчид. Нүүрсэд Hitman-ыг дуусгасан. Хийлээ 5 болгож ахиулж байгаа юм байна. A1-ийн хоо Gremlin Storm Fear дээр нокдауныг өгсөн. Gremlin Storm тэг хийлтэй 15 дээр унсан байна. 14 дэмийн 53 тоглогч Venom Legends Gangster Mafia Ninja дотор ноколсон. Барамтлын Sharkness Spray авсан Mr. Boro унагчлаа.
Laser nade атгаж байгаа. Frag boy за Venom Legends-ийн Seos нэр бүр цаатлын camp дээр энэ дээр суулаад байдал хэцүү юм аа. Боро Mafia Ninja дээр revive хийчлээ гэсэн чи артлаас нь унагчлаа штэ. Delta Mr. Borog унагсан. Delta Mafia Ninja-г бүр дуусгач хийлдсэн. AJ-ийн ганцаараа соолоо үлдлээ. Frag boy нэдэнд laser нь орчлаа. За Frag boy Seos гэсэн хоёр талаартай Venom Legends-с тунжуулсан. Janmara Vado Raw official Encast дээр нокдауныг өгсөн. За Монзугийн топ фануудыг Stellar Action Skyter Room-д цуг тоглолт юм уу гинэ. Яа. Энд дээр чек хийвэл юу хожих бол ихэ гинэ. Юу хожих нь юу ах втэ чек хийх юм бол юу хожих уу гэдэг чи ямар тухтай мантаа. Frag дээр нокдауныг Trent Tuchel Jane өгсөн. Raw official Smokey за high voltage problem details өрсөн доктор нокдаун гэсэн. За high voltage болон details virus гэсэн баг тамирч тулсан. Killer White Venom Legends Frag Boy дуусгасан. За энэ чи Janmar болон Raw official хоорондоо байлдаж байгаа. No fear the nocdaun өгсөн Raw official уршаага шахаж байгаа Janmar Esport-ыг дуусгаар шийдчих боллоо да. Janmar Esport-ийг гэлтэй 14-р байран дээр тэнэт болсон. Players-ийн гадна талынхоо Venom Legends-ийн Season дууснаар Venom Legends 1 kill point-тэй 13-р байранд дэлгэнэт болж байгаа юм байна. High voltage 1 kill point-тэй Jig Level-ийн Sinister-аас spray өгöd баг л унглаа штэ. За амжаад smoke руу орсон. High voltage Jig Level-ийн Sinister дээр нокдауныг өгчлөө. But for now, we are seeing Assassin is moving towards the players of A1 Esport. The blue zone is going to put him under some pressure at least of Sinister дуусгаж явсан High Voltage A1 Esport 4 kill point-тэй 12 дугаар байранд дэлгэнэт болсон бол 11 тимийн 38 тоглож тоглолтыг цааш өргөжлүүлнэ. MABETEX бүтэн full squad-аар хараахан kill point-тэй болж амжаагүй гэхдээ зүгээр бүтэн full squad-аар явж гин. Яа зон Stallard-тэй татчих юм байна да. Trent Tuchel болон DEMJEY Guys-ийн хоорондоо тулсан Legend дуушаага нээдэг атгаад гүгээд байна. Хичээлийн ингээд үдэж ийн анагаа гинэ. Хөөхөн штэ. Хичээлийн амын гол нь сайн игээрээ. Батдгай амис бол hi bro. No fear хитрхи их анхаарлын төвд байхаар ингэж байгаа юм штэ гинэ. За T2K-г бол сэндвич байлаад байна. TRC болон DEMJEY Guys-ын дунд орчлоо гэж хоёр тоолоо кастер маань яриад байна. These type of scenarios and they are going to try to figure out some strats on the fly. DEMJEY's guys, shots not connected. Баялаа гэнэ зүгээрээ нэгэндөө high voltage assassin DEMJEY versus нөрзөд дээр нокдауныг өгсөн. High voltage vs DEMJEY Warriors. За зооны гадна талд байгаа Raw official дээр шууд DEMJEY-ийн мөргөд ороод ирэх нь чари мөргөд ороод ирсэн. Үцх юм байх үү дээ Raw official-тай. Raw Incas is going to be forced to run all the way into the other house on the other side. Look at this man go. Тавх цоноо шахаа явагдаад эхэлсэн байгаа. Stallard Scry тэр цаанааагдаж байна. Raw-ийн шууд зооргоо хоошоо татхаа шийдсэн баха. DEMJEY-ийн ч гэсэн өөртөө зооргоо ор тоглолтыг хийх хэрэгтэй болно. Тийхгүй бол зоон хэцүү болж тийм тавх цоноо шахаа явагдаад эхэлсэн. T2K-ийн Jane удаа Domination 3 буюу Domination kill нь орж байгаа юм байна. DEMJEY on top TRC Mad Cat-тэй нокдауныг өгсөн. DEMJEY-ийн шууд зүүн захлаад тойр руугаа заастаа тойр руугаа жинхнээс уралдаа гэсэн чи буцаа чайрыг хүн дээр өрөөд ирэх яах ч юм бол та зооны гадна тал. Энэ зооны гадна талаас ороход үнэхээр хэцүү байх шиг. TRC-ийн бол тойрогтой орцсон байгаа баг тамирчид. DEMJEY vs East Stallard Scry. Raw мол ороод ирсэн. Stallard Scry зооны гадна талд байгаад л байгаа штэ. Sandwich дээр Incas spray очоод ганцхан шот дутуу гэсэн чи Incas ноклоод авсан. T2K-ийн Sandwich дээр нокдауныг өгсөн. Rig-ийн хувьд баг тамирч руугаа гүүх баг л боломжгүй байхад дэндүү хоол зайтай гэж харагдаж байна.
Stellar Discret зүүслээд аваад ирсэн Энко салаад харчих үдээ. Сайн дэш Мамбаг дуусгасан. TRC kill point-тэй 11-р байранд дэлгэнэт болж байна. Stellar Discret дууснаар хийх Stellar Sport-ийн 1 kill-тэй 10 дээр унж байгаа. Zero official буюу Ruthless Aggressive Warriors-ийн багаараа 6 kill point-ийг хийсэн байна. Scarlet Game-ийн kill point-тэй 9-р байрандаар араарсан унсан. 8 тимийн 26 тоглогч IC үндсэн юм уу гэнэ тимээ Томока IC үндсэн. Би нэрлээ орой минь мөнзөө өгсөн байна. Мөнгөн сухаас очроо орой минь. За тэг өөрөөсийнхөө нормын ширэг хийгээд ороод ирээрээ манайхан бол тэрийг бол надаар нэг хэлүүлэлтгүй хийждэг байгаа гэж. За DDS Cherry болон Joko гэсэн хоёр талаачид үлдсэн баг тамирчид багаараа 3 kill point-тэй явж исэн байна. Raw official зооны гадна талаас орж ин. За одоо эндээс DDS-ийн хоёр залуу шүү дээ. Raw official зооны гадна талаас хүлээгээд авчихл юм болоо яа гоё kill point-ыг цуглуулж чадхаарай шүү. High voltage чиглэл SAS-тэй ногтооныг өгсөн. MABETEX бүтэн багаар явж байгаа. Манайхан бол одоо зүгээр бүтэн багаар явж л аймаар байна. Оо, Stellar арайр тунчлаа л даа гэнэ темка. За яах вэ? Цаадал ч бас харцсангуй бас гайгүй явж байгаа шүү. MABETEX Baron High voltage Assassin дээр ногтооныг өгсөн. Байрны зүүн талаас High voltage мөлхөд аваад ирж байгаа. MABETEX яг энэ чигээр High voltage-ыг энэ дээр нэлнэт хийгээд авчих боломж байдсан болов. DDS Warriors 5 kill-тэй 8-р байранд унсан болов 7 тимийн 27 долооч 22 талаар тоглолт цааш үргэлжлүүлнэ. За, Raw official SAS-тэй нокдаун өгсөн байгаа. Smoke-ийн ганцаар Snake-лэд мөлгсөн. Хүн рүүгээ мөлхнө л гэж байгаа юм болоо да хөрхи гэхдээ боломж бол баг байхгүй дээ. T2K 6 kill point-тэй. From the side of DE fails to do so. He's going to lob a few more smokes to create a little bit of breathing room. Cherry bossоод. Cherry-г удаад kit band ч байхгүй юм байна. Яа тун харамстай. Jane зүүн талаас нь ороод хэрвээ сумын мөрөх юм бол Cherry knockdown болчих штэ. Court Orson Legend-ийг with Spectre унагсан. Trent үгэлэн Jane за айлын kill-ийг жаялж байгаа Cherry-г харж гин үү. За одоо 2 шат нэмээд kill-ийг жаялна. 5 дахь kill хийж авсан D-Dice guys. T2K's Jane-ийг ганцаараа соло үлдчихлээ. Russo OG with Octopus-ыг дуусгасан. За Raw official 6 kill-тэй 7 дээр унж байгаа 6 тимийн 16 тоглогч. Cherry-д knockdown Joker ганцаараа соло болсон. High voltage өмнөөс нь Google гараад ирлээ. За Joker эндээс net-ийг жоохон атгаад жоохон секундын таруулаад range-д харуулаад шидчих юм бол Assassin дээр knockdown үүсчэндээ. Яа хэлээгүй юу. Өөрчлөлтөө дахиад чиглэл рүү. Чиглэл дээр энэ бас орох үедээ. Сараж орсонгүй. DRS Game-ийн 3 kill-тэй 6 дээр унж байгаа харагдана. DDS guys Joker ганцаараа зооны гадна талд мөлхөөд л байгаа. Урталтаа High voltage дээр knockdown өгсөн. Дахиад нэдэг явуулж байна. 5 тимийн 13 тоглогч. MABETEX-ийн маань одоо чекийн эдэн л гэж үзмээр байна да. Бүтэн багаар явж байгаа баг тамирчид уг нь арга нь олдон доо. Нүүрэн дээр нь туллаа. Нүүрээр туллаа штэ бро. За Joker-ийн хувьд 3 kit 5 бандаж авсан лүүдэлж байгаа нь мэдтгэвээ. High voltage багын дээр суусан smoke-ын дотор. Ашгүй дээр сунчлаа гэнэ. Vizkiva MABETEX-ийн тоглогч дээр knockdown-ыг өгсөн. Joker-ийн дуушаага юм явуулъя гэхээр шийдэгчрөө байхгүй болчихжээ. T2K Jane соло болсон тоглогч. MABETEX-ийн баруун талаас Viz-ийн бас яа гуруулаа ойртхон л очсон л байна да. Яа үргэлжлүүлээд Viz руу спрей өгсөн. За өгсөн дотор Blinds руу гэж Viz Backred-ийг ноглоод авсан. Яа knockdown өгсөн. Octopus-ыг яа унагсан. Baron үргэлжлүүлээд Octopus-тэй knockdown өгсөн. За Kiva ганцаараа соолоцсон. Kiva-г дуусгах гэж байх уу залгасаа. Яа Viz Club 4 kill point-тэй 5 дээр унагсан. MABETEX-ийн 6 kill point-тэй. Volley-д knockdown үрсэн байгаа. Volley-га мэдээж Baron 7 дахь цааны шахаа явагдаж эхэлсэн. DDS-ийн 5 kill-тэй 4-р байранд дэлгэнэт талсан бол 3 тимийн ердөө 8 талаарч тунжуулсан. За T2K Engine соло High voltage бүтэн багаараа явж байгаа. За MABETEX-ийн хүн дээр revive хийчих юм бол 3-ны бүрэлдэхүүнтэй тоглолтыг өргөжлүүлнэ. Assassin дээр Lyoгийн knockdown амжилттай. Lyo атлаас нь хамгаалж өгөөд volley уршигаа coverлогоод шахаад явчлаа. Монгол баг үлдсэн үү гинэ. MABETEX-ийн Монгол баг тамирчид ч үдээ. За дахиад нэг жиглэл дээр очсон. 70% damage жиглэл дээр болгоод тамирсан. Дахиад юм явуулмаар байна.
Frabin гэдэг нээдэг атгаж байгаа. Дахиад энэ нээд өсрөөд ороод ирж Frabin дээр нокдауныг өгсөн. Nice штэ. Саяны нээд уртлын буглан дээр ойгоод унж штэ. Яа ямар амар мэдрэмж бай тээ. Берндер Чиглэс спрейчлээ. Лиа одоо хүнээ барьмаар байна. Water-ын Malik парамтлаас нээдэг зүүн явжинд Trent Dugal-ын жигэл high voltage assassin дээр нокдаун өгсөн. Trent Dugal-ын high voltage жигэл нээд хийчих. Тэгэл болоо. Jane-тэй хамаагүй MABETEX тулъя. Хамаагүй штэ. Well, it's down to a 1v1 between 3 and they were high voltage Malik MABETEX хүмүүсээ revive хийгээд босгоод ирсэн гэж би бодож чинь. За, Volley дээр revive явагдчихаа дахиад Baron-аар revive явагдана. Fraven-ыг Malik барих гэж үзэж байгаа юм байна. За, 8 дахь зооны шахаа явагдал 30 секундын хугацаа байгаа. Яба хай орой минь. За ямар ч бас MABETEX-ийн баг тамирчдаар revive гээд босгоод ирсэн шүү. Одоо бол MABETEX-ийн check-ийг бид нар үнэхээр харахыг маш их хүсэж байна. Шүний минь даваад гэсэн мэнэ ба шүний минь дээ. MABETEX босоод ирсэн. За хүний илүүтэй тоглолтыг одоо хийх ёстой MABETEX. Time to snake. Snake-ийг цаг болсон залуучуудаа. Лиогийн зүүндэл Fraven. Лиодер Fraven спрей өгцөн. Байранд одоо цус нөхөх юм байхгүй мата Fraven Лиог дуусгач чинь. Ингээд 3 тимийн 5 тоглож. Байрн хаваадж Fraven дээр нокдаун өгсөн. Fraven унсан гоё штэ. Байрн хоёрхан шиг банд штэ Volley. Ся 3 тимийн 4 тоглож. Үндсэндээ high voltage solo Trent Dugal-ын Jane solo. Хоёр бандаж орож Jane high voltage Malik-ийг дуусган. За 2 эсрэг дуэлийг T2K-ийн Jane эсрэг хийх болсон. За Jane Small-а явж байгаа. Энэ Small-анд орох үү? Учир нь бол Байрн улаан байгаа. This fight is being elongated a little bit more. Where is the next circle? Дөрөв гитар банд штэ Trent Dugal-ын Jane өдөрлөлтөд нэрээ үнэхээр эрүүл эмийн туслан жүжигтэй бол хангалттай байгаа даа. Volley байсан хоёр бандаж ороосон. Байрн уулаан. MABETEX win chicken дээр гэсэн байна хурлаатар. За яг урдлын юун дээр бол байгаа бухлан дээр бол угаасаа байгаа инфо авцсан тоглогчд шүү дээ. Яан хамгийн гол асуудал бол ердөө Байрны улаан байгаа асуудал байна. Хайруулгын тавга ямар ч байсан шидээд тахлаа. Нөгөөт нь байгаад артлалт нь бууж байна. Zone яах нь гэдгийг сонирхолтой. Хэнийг энэ zone энэ хоёрын cover-аас гаргаж ирэх вэ? Jane баг гарах юм биш үү дээ. Jane гарчих юм биш үү? Blue zone шахаж байгааг та бүхэн харж байгаа. 9 дэх тойргийн zone шахаадаг гэсэн. Jane гарахгүй болол тэгээд дууслаа. Jane уршаага гарсан. Volley уртлаас нь спрей өгөн. Нөгөө талаас нь Baron. Яа! За nice штэ. Залуусаа. Өнөөдөр нөгөө нэг 5 mapping тулаан дээр Монгол баг тамирчтай чикнэдэг өдөр юм шүү дээ. MABETEX Esport багаар 1412 damage-ыг үзүүлсэн. 8 kill point-тэй инхүү 23 оног цуглуулж чадсан. Overall ranking 12 дугаар байрлал инхүү орж ирж байна MABETEX. Map руу татнаа гэсэн байна. Аки win chicken dinner гэсэн үнэхээр гоё юм. Molly net байвал easy chicken байна да гэсэн байна хүрлээ. Жил Монгол цалаасын өдрөө хэлсэн мэстэй гинэ бата. Өнөөдөр чи харин үнэхээр гоё юм шүү. Ган зэрэг суугар гоё шүү гэсэн байна. Яа. The only reason they got the second place was probably because of me then, I guess. No. Yeah, that's what I'm saying. They got the second place. Trent Dugal chicken гэж нөгөө таамагласан шүү дээ. Бүгд чинь тэгээд 2 дахь байранд орчлоо баг хэлсэн юм шүү гэнэ. You're allowed to think whatever you want, man. Listen, all right, we have our individual minds. Exactly. All right, jokes aside. Map гоё тоглолтыг үзүүллээ гэсэн байна. Монгол 5 аллаа гинэ. Гоё юм шүү гэсэн байна Бат Эрдэнэ. Үнэхээр гоё байна. Үнэхээр огшоодог орой байна өнөөдөр бол. Ална монголчууд гэсэн байна. Баяргүй инх баяр. Орой минь мөн зүхэн гэсэн байна. Мөнгөс хацаж байгаа. Орой минь дэ амралтын өдрөө айтахтаа өнгөрүүлж гинэ чи. Хэлсэн мэт top 5 Монгол 3 баг орно гэж
гоё мөхтөл мигмар сүрэн гоё гэсэн байна. Болдотер дөөх одоо олыг завтай боллоо гэж чинь. За тийм үү. Жахаа мандах gang гэсэн бол болдотер дөөх юу болваа гинэ. За эхний маптер Starlord-ийн амирчууд болоод чек хийдсэн. Саяны Erangel маптер инхүү MABETEX-ийн маань чек хийдэж бид бүгдийг үнэхээр баярлууллаа. Сайхан байлаа хийддэг мапыг нь сая 2 дахь мапын тулаанд дууссан. Одоо биднэрт Livik-тэй нийлээд 4 мапын тулаан үлдсэн байгаа. 2 мапын тоглолт өнгөрчлээ бро. Мөнх хоёр орой минь гэсэн байна. Орой минь сайхан амарч гинөө. Erangel map-ийн MVP тоглогчоор Trent Glian Jane шалгарч байна. Тоглогчийн хувьд 880 damage-ыг 7 kill гэсэн үзүүлэлттэй 106 Helen-доо үнэлсэн. 7 knockout-ыг өгсөн, 1 headshot өгсөн гэсэн үзүүлэлтээр Erangel map-ийн MVP тоглогчоор нэрлэгдэж байгаа юм байна. Монголчууд үзүүлээд өгсөн байна. Зөвхт баяр. 7 eliminations secured, 800 damage dished out, and of course, the man made it till the very end. I mean, look at the conversion right there. 7 knockouts. Aki байна уу? Conversion, a nice line drawn from this man. 880 damage dealt. Map. Ягаад хатончлоо огтой бэлэг тахаа уйлаад аа чиглээд уйлж байгаа. Дараа нь толгой тэр чинь эргэлдээ дараа нь сансарт нисээд тэгээд ягаад байгаа. Би эможиг нь унших гэж оролдлоо. Одоо 3 map Монголын гэсэн байна манайхан. Jane Aras Praven Kiva Leo Assassin гэсэн талаачаад их flare focus-ны нэрлэгдэж байгаа юм байна. You're pretty much dead from the snakes. Yeah, you're pretty much going to die to the snakes in fact, but Jane definitely an impressive performance. За манайхан гоё share хийгээд өгөөрэй. Тэгээд шинээр үзэж байгаа орж ирж байгаа хүмүүс маань Caster Monzo гэсэн info page дээр follow дараарай. Monzo камер ягаад өгөхгүй байгааг мэдэж байгаа хүн байна уу хээ гинэ. Well, 2 eliminations, but 700 damage dished out. And then there was Wizards Club. In the early stages, they were doing quite decent, but I have no idea. Тэгээд ухрааж үзэх хүсэлтэй хүмүүс маань миний YouTube-д Caster Monzo гэсэн channel дээр явагдаж байгаа live stream-ыг мөн үзэж болно шүү. Хамгийн олон kill-ийг Jane хийсэн, хамгийн өндөр damage-ийг мөн Jane үзүүлсэн. Батэрдэн амжилт Монзо. За Батэрднээс амжилт Монзогээд 2222 төгрөгийн донешн орж ирсэн. Маш баярлалаа. Хамгийн олон assist-ийг Jane мөн өгсөн бол Helen-доо 326-г AG үзүүлсэн юм байна. За хамт манай хийдэг та бүхэндээ thank you гинэ. Мартаал байлгүй хөөрхий гинэ. Мартаач гүйлтэй. Behind the success of TDK right here, and Jane deserved to be here on the board. But again, TDK finally some sort of semblance of life, finally a nice dominating performance. MABETEX. The good caster гэдэг Аки-гаас 5 мянган донешн орж ирсэн байна. Баярлалаа. Тэгээд хэрвээ донешн хэлэх гэж байгаа бол гүйлийнхээ утгыг крилээр бичиж явуулах юм бол донешн алерт дээр нь Монгол эмэгтэй та бүхний утгыг уншиж өгдөг байгаа манайхан бол мэдэж байгаа. Гэрийн даалгаврыг хийгээд дууссан мундгуу гинэ сайн биш дээ нэг энэ дөө. Мартнаас яагаад камера өгөхгүй байгааг тайлбарлаач Монзо гинэ. За одоо өгөхөөстэй би ч үнэ. Чи 22 дахь мафийн тоглолтоос баг тамирчдын цуглаасан оноо 23 оног MABETEX цуглаасан ма Trent үгэл 22 high voltage 20 DDS 13 оног цуглаасан байна. They should be in a decent spot, but again, it doesn't mean they're completely safe and secure. They still need to have the consistency flowing in, even in the upcoming games, because MABETEX esports, yeah. Намайг камер өгөхгүй байгаа юм гээд. Миний нөгөө камер нэг гэрэл мөрөл ерөөсөө айгуу гой тохирчихгүй би нэг нэглээсэн цагаан хагдаад байгаа болохоор би камер өгөхгүй байгаа юм л та. Амар цагаан хагдаж байгаас инглээс ч юм уу нэг юм гэрэл тусаад байна. Well, but still a very entertaining performance, a very entertaining match, especially A1 Esport. For an instant, they look like they. Энийг янзалж өгөхгүй бол өнөөдөр царай харуулсан шүү дээ. Өнөөдөр энийг янзалж өгөхгүй бол үнэхээр амар байна тхөө миний. Магнан дээр амар
цагаан гэрэлтэй гэлээд тусч From байна. there on out, he just stayed patient. Хөөхөн байна гэнэ мөнгө сухасаач. Хөөхөн муухай яах вэ? Гэрэл чинь үнэхээр аим хагдалж байна. За 22 мафийн дараах байдлаар баг тамирчдын оноо high voltage 1 бэр дэше ахиж IC спортын дээр гарч ирсэн 179 оноотой. IC спорт бол 165 оноотойгоор инхүү 4-р байрны дээр. За T2K 2 байр уршилд 6-аар орж ирж байгаа бол Raw official 1 байр уршилд 9 рүү орж ирсэн байна. Хаа гинэ янзалчхаа гинэ. Гэхдээ энэ гэрлийг түрүүнээс би нөгөө бас түрүүн та нар намайгстай хоцорлоо гэдээсэн чинь бас энэтэй айгуу холбоотой. Би гэрлээд харуулах гэж айгуу хүзээд нөгөө камерныхаа тохиргоон дээр бас юм оролдоод ингээд айгуу болгоцоо. Одоо ингээд камер хөө нэг юм сонин цагаан юм гялас юмнөрөө сайрлахгүй. Уг нь над руу тусч байгаа хоёр гэрэл хамгийн бүдэг дээр байсан ч гэсэн нэг л юм болж ихгүй байна. Энийг янзалж байгаа гоё нэг камер өгнө. The DEMJEY vs 120 сантай 11 байраа хадгалсан Ever MABETEX 12 дугаар байранд 125 оноотой байгаа бол CL Sport-ийн 18 дугаар байраа хадгалсан хэвээр одоо тоглолтын 3 дахь map эхэлнэ. 5 map-ийн одоо League Stage-ийн тоглолтод явагдсны дараа overall rank-аар эхний 12 тимийнхэн маань League map дээр бонус нууцлуулаад тоглолтод оролцох ёстой маа. Охин хичээгээд байхын КК гинэ цагш. Би мөн зүгээ хармаар л шүү дээ гинэ. Үзэлт ягаад баг байн залуусаа гинэ зүгээр дээ. За одоо бид нарт дахин нэг Miramar-ын тоглолт үлдсэн. Яа. Сайхан тайлбарлагч ба монголчууд урагшаа. За сайхан тайлбарлагч байна. Монголчууд урагшаа гэ 5,000 төгрөгийн дэнэш орж ирсэн. Дэнэш хэлгээж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Is going to be played on Miramar. The next game is going to be played on Miramar, so it's will be quite interesting to see how that is going to move forward. Ер нь бол миний үзэлт нэг юм тогтмол болсон шүү дээ. Яг намайг үздэг юм үнэн ч хэдэн үзэгчтэй. Тэгээд Сил мэндээ одоо 15 кил чикийг хийвэл суг усан штэ. Амжилт гэсэн маань баяр хөгийн хоёр. But before that, necro prediction for the next game. Prediction for Miramar. Одоо манай хоёр кастрын бүдүүнтэй ч гэсэн цагаан гэрэлттэй нэлээд гэлгэрэл нөгөөт төр айгуу гоё ингээд тохирсон байгаа. Яг нэг ийм байх хэвээр байтал миний гэрэл бол арай биш байна. Гэрлэж камер арай биш байна. Тэгээд за одоо prediction дэвшүүлж байгаа маань нэр. IC сая тоглосон юм уу гинэ? IC спортын сая үнчсэн байгаа шүү. Монгол баг гоё юм штэ гэсэн мандаарч баяр магнаа тэнглэгээ явах. Монгол баг тамирчид биднийг үнэхээр гоё огшоож чадчихээн. Одоо 3 дахь маптер ч гэсэн бид нар Монгол баг тамирчдынхаа чекнийг бүгд л хармаар байгаа. Чимээгүү дэмждэг шүү гинэ Батарч Баталгаа баярлаа. Чимээгүү дэмждэгт баярлаа. За чимээтэй дэмждэг бас хүмүүстээ баярлаа. Мөнзөө ямар ажил хийдэг вэ гэх мөнзөө ч нэ одоогоор л яг ажиллаа гэж сууж байна. Yeah, no, we already have one of those. Who's that? За YouTube дээр комент өчгöd надад мөн адилын Facebook-ийн явж байгаа лайв стрим дээр та бүхний комент харагдах юм байна. За цаагшаас такс гэ 5 манрын дэнэш орж ирсэн. Баярлаа бро. Баярлаа хаа. Тэгээд YouTube дээрээс үзэхэд илүү нөгөө нэг гой гардаг шүү. Тэгээд ухрааж үзэх бол YouTube Castro Music-ийн channel дээр явж байгаа live stream ухраад үзэж болно. Сил одоо үзүүлэх байхаа гэсэн маань цогт хоёр. Томайка би чимээтэй шүү гэсэн байна. За чимээ сонсъё. Чимээ сонсъё. Even if a little games go here and there, they have a lot of wiggling room to play around. За IC спортыг чек хийдэн гэж Warren John-ы хувьд prediction дээр бичсэн байна. Харин нэр сайн лавд Astal Hort спорт гэсэн байна штэ. Сил гэсэн маань Шагдар Бат хоёр. Окей. IC go гэж гамбаяр комент өгүүлдээсэн байгаа. За тэгээд туун утгагүй бид нар Miramar Mafia онгоцны сэтгэл харна IC спортынхан Astal Hort-ийн тэгээд та CL Sport, MABETEX, DEMJEY vs 3 дахь чигдэг Монгол баг тамирчид эдээсэй гэж маш их хүсэж байгаа. Бид бүгдийн одоо зорилго нэг хүсэл нэг болсон байна. Мөн зөв хизээ PUBG тоглолтын бол нэ би одоо маргааш PUBG тоглоно. Маргааш учир нь Pmpl ямар нэгэн каст байхгүй.
Тэгээд одоо энийг дуусгаад тоглоно гэхээр хүүхдүүд намайг room нээж өгөөч гэдэг. Гэтэ өнөөдөр бол би ямар нэг room нээхгүйгээр зүгээр яг үнийг хэлгээд жоохон тоглолчмоор байна. Өчигдөр бол би бас 3 шиг advanced room нээж хүүхдүүдийг аяг баярлуулсан. Гэтэ тэд нар маань сэтгэл дундуур байсан. Дахиад нээж хэлтэй гэдээсэн. За тэгээд Miramar Mafia ангас ниссэн. Karma LV Moscow IT Go гэсэн байна. Бүдүүн каст сталорд их дэмждэг харагддаг. Харин тийм те. IT Winner Chicken Dinner Broch гэсэн байна. Karma LV Moscow. DDS анхаарал тавих хэрэгтэй энэ даг оноондоо за IT ихэнх Winner Chicken дэгийг харъя да гэсэн байна. Сайн мөн зүү намайг чирнэ гэж байх уу хаахаа гинэ цогцсойхон бурхан минь ээ. Магаш локал нэ гэж гинэ. Вирус нэг ч удаа локал нэж үзэж байгаагүй ч сонирхолтой. За Батарч Баталга IT Chicken гэсэн бодлол магаш хідүүд стрим хийх үг нэ. Тэрийг одоо хэлж мэдэхгүй байна. Магаш жоохон чирэгдээ гинэ. Хөөрхи пич хүн чирнэ гэж байх втэ. Би одоо ямар про тоглож биш юм ч та. Zestal Ward IT Seal MABETEX DDS verse манзалжууд нагдаг map дээр унжиж байгаа. So yeah, as you mentioned, the plan flat path is perfect for the teams. Nothing much to worry about. It's going to be perfectly dividing the map. 3 дахь map Miramar. They like to drop near Hacienda del Patron. Одоо тэгээд Ирангл Санхог байх хэвээр. But the question was early collisions. Stalwart мундагдаа гэсэн байна. Miramar map дээр Stalwart мундагдаа гэж AK комент үлдээсэн байна. Тэглгүй авах үедээ Stalwart-ын тамирчид. Гэтэ одоо яг үннийг хэлэх Stalwart чек хийдсэн чинь бусад баган чек хийдээсэй гэсэн нууцхан тийм юу байгаа шүү. Надад бол таамаг байгаа шүү. Матч 2 дээр юу болов хин чекэндээ хайцсан юм дээ бро. MABETEX-ийн маань чек хийсэн шүү дээ бро. PUBG-г цолны төлөө тоглолт юм уу гэнэ. Бүдүүн каст IC-ийн үнэнч фанат байсан штэ. Дунуу төвшин төгс 2 гинэ. Чи чин сайн тоглолтын басал про бүсгүйдээ хийхээ гинэ. Yes. And look at Seal. Oh boy. Really close to each other. They're just dividing that team. Ascended Patron центртэй тойрог. Away from Memo. Memo is all by himself. Seal мөн үү дээ гэсэн байна. Seal мөн байна. Now they're not even approaching him. So not something that's going to be a big worry for them. Scarlet's gaming all the way on top. Raw and of course Dax like to drop inside El Pozo, so that has always been a drop clash, but these two teams haven't been fighting because El Pozo, as I mentioned, is a big city and two teams can comfortably drop inside there and loot for themselves. Venom Legends really close to Asia. So Votel Mart дээр 1950 луудыг хийж явж байгаа бол ирээл Pozo дээр Rob Official Datrax Gaming, Skynet Gaming Log Cabaret чиглэлтэй. За Lost Lands дээр Evan B спортын дангаар босон CD спортын мэдээж Porter Price руу буудаг цаашилтай. Gremlin Storm Impala. So MABETEX хоошоо тоор Ахмадо чиглэлтэй явсан Viz Club-ийн Tyra Bronco дээр байгаа. Janmara Sport Chumasera. Stalwart Elementary Venom Legends гэсэн баг дэмжтийн дуэл хамгийн их нь болчих болов гэсэн магадлал миний хувьд байна. Каст нь хідээс дуусгын гинэ. Каст чинь одоо өнөөдөр чинь Levic map нэмэгдэж байгаа гэхээр 12:30 мөч дуусах юм уу? Map Hammer заларчин гин. Сая яасан нэрээ гэсэн байна. Сая бол MABETEX-ийн чек хийсэн шүү. Livic match right now, and I completely agree with you. Janmar, I think they do have what it takes. They clearly have what it takes, as we saw yesterday when they were putting up phenomenal numbers on the board again and again and again. We saw impressive clutches from the team as well. We saw what no Mia was capable of as far as an individual goes, and with all of that in mind, I think it's just been an unlucky, unfortunate situation for them. Also, a few sort of interesting decision, just to say the least, being made. But all of that being said and done, I think again, with a team like Janmara, I can guarantee you this: no matter what happens, no matter they play the Livic or not, they're going to be there in the finals. Oh, they definitely will. Again, though, I mean, we did see a little bit of potential fight happening between the players of Gremlin Storm and Seal. Одоо үүндээ Levic map-ийн бонус наа болгох тоглолт баг тамирчдаас айгүй том чухал боломж байгаа аахгүй юу? Both those teams do not want any sort of early smoke. So they're just going to fall away from that fight.
Dax on our screens. I mean, Dax at this point, they're really far away from even qualifying. They're kind of like right next to Avon Esports, if I'm not wrong. So, yeah, I mean, this game is going to be a really important game. If you're able to come out top inside this game, if you're able to get like 32, 31 points, then maybe you're still in contention. Maybe you're still in that run. But if you're not able to get a chicken dinner, Мөндөшка каст хийгээ болтол үзэж байна хөө гэнэ болтол нөө за эрдэнэ эргэн эрдэнэ шүү дээ. Өнөөдөр сүүлийн өдөр юм уу гинэ. За week 1-ийн сүүлийн өдөр шүү өнөөдөр. Эмчилгээний материалуудаа сайн цуглуулмаар байна хэхэ гинэ. Айци сая 5 дахь өдөр жоохон муу тоглосон. Тэгээд стайлорт оноод тасарчлаа гэсэн байна баасандаж баска. The jump from 79 points upward to where the players of MABETEX are. They can make it happen in the next, well, in the next 3 matches, including this one. So this, the wrangle after this, the Sanok after this and the last wrangle, they can make it happen. But as you so perfectly said, Negro, the only way it's going to start is if they win this game. Dax and A1, I think they're pretty much out of it already. Yeah, pretty much. We can just count them out at this point. But considering how Dax were playing in the previous PMPL, I expected монголчууд нэг хамгийн түрүүнд даалгах гэж чичрээд байна уугүй юу гэсэн. Тийм байхгүй хаа. Stellar Daily-ийн оноогоо тасарсан шүү дээ гэсэн байна. The Gremlins болон Elementary X хоорондоо таарлаад Yete Ota Gremlins from FE болон Rob-ийн нүрдэр шахагдсан. Both those teams now have exact info where the enemy teams are available. Only 2 players from the side of GSM in the front. GSM in a world of trouble. One player stepped outside the compound, and he's right on the wall too. Одоо л Монгол тавьчид алнаа гэсэн байна. Хэддэг map баг энэ 3 дахь map явж байгаа шүү тамира. Surviving on a sliver of health. Johnny, speaking of Elementrix Yete Ota гэж тоглож Yete Ota. Have you ever been disappointed into yourself so much that you just start smashing things around? Манай мо хошмод хайччваа үр жим самраа өгөхгүй хайчч байна одоо. Тэгээд 18 тэгээд чинь 10 жилийн 12 дахь анги өгөх тахта бодвол магаш хичээл амтай байсан юм болов? No, why? Just let it out, you know? No, don't let it out. I wasn't able to play for about a month because of that. Don't break your things. You will regret it literally the next second. When you're sitting there with a broken device, broken controller, broken monitor, whatever it is, like in your hands, it's gonna make you feel like crying. Because I actually did. Oh yeah, come on. IAC гэнэ. IHC гэж юм аа. And whenever I would lose a game, I would just it wouldn't really matter to me because they were so cheap. They were literally so cheap that I can afford to break them. They were like $2 or $3 per keyboard. So it was like, it's okay if I break it, you know. John Mara is part of the amateur snap. You were making reference about you can't see me a few moments ago. I mean, wrestling fan, I see. Oh yeah, wrestling fan, love boxing, you know. That's why I'm challenging you for a boxing fight. I'm just kidding. Wow. Yeah, I challenge you to a marathon. Oh. Би нэг challenge дуудаад манай ирч. Самарын давирхаа нэх болоод салахгүй байгаа юм шүү гинэ. Би нэр бүрийн хооронд би энд challenge зарлаа гоё юм яриад байж шүү дээ. Марафоноор challenge зарсан нөгөөх нь боксоор зарлаж энэ тэрэ. Not more than that, but let's get our heads back inside the game. You know, the conversation was getting a little too interesting. We'll have to cut it off because the games are getting even more heated up. As you do see inside the circle, a lot of teams are already starting to get accumulated. There are still a couple more teams outside. Зоны цэнтрт маш олон баг очоод харахад бэлэн болсон. Тоглолт руу анхаарлаа хандаад харилцан яриа хитрхи бүр одоо яалаа л гэж тийм маань ярьчин. За Stellar Sport-ийн тойргийн зүрхэн дээр хамгийн олоос 1950-ийн rotation гэж орж ирэх нь байна. Бодохгүй салах байх уу самар хийхээ гинэ яана. Тэр ч амар идэгтэй байна статер гэд би тэгээд пэйж дээр модератор өгсөн байсан шүү дээ.
southern edge of the map as their rotation point and are moving quite quickly up. Moderator өгсөн байсан шүү дээ. Би тэр хүнд чинь So it's going to be Gremlin Storm A1 Esports. happening anytime soon, but for now, Gremlin Storm gets up against the players of A1 Esports. Bear, having spotted out Sinister, I believe, is going to make sure that his team positions itself in a certain way from where they can blockade A1 Esports rotation, stop them from moving forward. And it's just Rowdy and Fear over here. The other two players in the distance. A1 Esports, they've fallen in this trap before of just running into fights willy-nilly and not realizing that they are being baited. Gremlin Storm-ийн Fear болон Rowdy нар аашаага наалаад алгуулсан. A1 Esports-аас хоошоо татчихж байгаа юм байна. Басад гяндгар хүмүүс байна штэ задвал чинь. A1 Esports playing this one really safe and sound. They don't have any other choice left. They need to. Because so far that has been a strategy. It has not been working out for them. Зэлевик Мэфтэй тоглох 12 баг тамирчдын тулаан бол маш их сонирхол татж байгаа. Мөнзөө чиний англиш хэрвээ сургалт өгөх үү гэнэ хин сургалт өгөх юм бэ? Хуулиар болоог болохоор торгуулаад хураалгаж салхан дээ гинэ. Хэл шүү гинэ. Англи хэлний сургалт өгөх юм уу? Ямар төвшин сургалт би өгөх юм бэ? Юу ярина вэ? Still waiting for the first blood of this match. 11 minutes in, no aggression at all. Эхний first blood-ийн одоо kill хийгдэж эхлэегүй 11 минутын хугацаа өнгөрсөн байхад чинь тийм ээ. $100 тамирчдын урдаар Raw, Smoky болон Liquid Basically stalking them at this point. Top-ын байрлал цаатлаас гоё юм да. And how they are positioning themselves. За Air Traffic, Witz Club, Back Red лүүдэлсэн. And Raw surrounded by a stalwart esport. MK 766 шигсэн Fraser за 3 сеттэй буусан байна. Witz Back Red. The MK14 with suppressor, the level 3 kit. Wow. Анхан шатны төвшин дүү урж болно шүү дээ. Yeah, they're stacked. They're definitely stacked. He's looking pretty solid like a rock. If a bullet hits him, it's going to reflect away. Ёо, цачгаж. XD амжилт Pro үргэлж хамт гисэн байна. 2474-ний donation орж ирсэн байна. Баярлаа, явуулсан хүн юм бэ. Зэ 2 цагны шахаа явагдаж эхлээд 48 секунд үлдсэн. Баг тамирчдын тулаан бол явагдаж эхлэег байгаа. Күү хушмат маань ороод ирсэн байж тээ. Өдөртөө нэг каст тэгээ 100 фоллоу авчин шүү гинэ. Непал цус үзье гинэ. Нэмаж аргал. Нөгөө манай мод ч н ороод ирсэн байна. Хуш мод ороод ирсэн байдаг байна. Did on top row elementary Seattle test прогсон. Ятута on top sir from the side of Deadeye's guys and now his information his position has Dax para Venomlegend gangstag мусан дахиад Mr. Pro struggle ногтооныг өгсөн. Gangstag-ийн ч нөхөлж аваад ихний kill point-ыг Dax-ийн хийж байгаа юм байна. Dax para first elimination be first blood-ыг хийсэн. Хаха амдуудөө гинэ. Тэнгис хай. Хатас самар би байна гинэ хай. За манайхан share 200 тайгаа юм билээ. Бүгдээрээ дахин нэг share давуулгаад share ядаж 400 өргөч да. Сятон удахгүй бас Монголд маань 9 сарын 20-доор маш гоё лангийн тэмцээн явагдах гэж байгаа. Тэрэн дээр мөн адил кастыг хийн. Тэгээд лангийн тэмцээн дээр өөрийн биеэр явж очдог учраас хүмүүстэйгээ уулзах таатай байд юм аа. Jammer Sport Viz Club Snafter knockdown гэсэн No Fear ганцаараа тунжуулсан Domain төвөлтөндөө No Fear Gunner бас байгаа маань Domain руу шахаад орчлаа. Viz-ийн тэнцээ Kiwa нокерсон Backrad улаан байсан учраас хамарч боломж байсангүй дээ. Jammer Sport Gunner-сэн нэг сум ирүүл унлаа тоглож
He's able to patch himself up with a med kit, wants to go for the res on the Kuwait. He should be able to get the rest too. Ready, he just gets shot at from his Octopus from the back lines. A nice wrap around, and Octopus is able to save the day for his team. They were getting pounced on by the players. Octopus артлын ground-аас нааш шахаж ирээд Ганыг дуусгасан No Fear. But is he going to be able to replicate this once again? That's my question. Straight up just peeks outside the smoke, and Octopus welcomes him with open arms. Doesn't even peek out, runs outside. Janmar Sport-ийн kill point-тай 16 дахь элемент болж хамгийн ихний байран дээр тоглолтыг орхон гарсан. Дагаад шойдог гүнзэл хаа өрөөмөнд Манай City дунуу 2 гэж бөөн гуниг байна штэ. Гэтэл 5k үзчихэдэг шүү. Мөнзөн маань жинхэнэ 8 дэн штэ гэнэ. Баярлаа Аки, баярлаа. They will be making the climb up this slow, but Sealy Sports Spooky is going to be pushed back, Foes inside the cover. He's going to rejoin his teammate. Dax-ийн Venom Legends-ийн frag баяруу шахаад ойрсон. Struggle Farah knockdown өгсөн Venom Legends Para яа frag boy яан гэдэг юм Spectre. Үу 3 дахь knockdown frag boy. Яа. Dax-ийн бол энэ рүү одоосан Venom Legends frag баяруу шахахтай болол үнэхээр одоо Pick Liquid Robin Liquid дуусгаж өгснөөр Dax энэ хөө тоглолтыг 15 байн дээр өндөрлөлөө. Сая болол нэр ямар Clash тоглолтыг frag boy хийсэн бэ. Guys түрүү knockdownтай болсон. Zone Center Gremlin Storm A1 Esports-ийн эзэлсэн байгаа гэдэг нь. Би ч одоо юу яриад байгаа. Анегэнд би ч нэр мод чи хизэнээс гэтээ лави орж ирсэн бэ. Хай халзан мөнзөө хай гинэ бадрах өдөөд байгаарэ. Guys-ийн төр дээр knockdown үүссэн байгаа. Ноко байрчил байх шиг байна да. Энэ хооронд яа гэдэг хажуу талаа IC Sport-ийн rotation хийгээд өнгөрсөн. IC Alex өнгөрөөгүй зогсоо. Guys гал нэгэ шийдсэн бол да IC Sport-ийн IC төрөө дээр knockdown-ыг өглөө. За төрөө бүр дуусгаад киллдэж авч байгаа IC Sport-ийн Scarlet Nima Silin Zaki дээр knockdown өгсөн бол 1950 entry MABETEX-ийн volley дээр knockdown өгчлөө. Хаа шинэ хүн байна амжилт гинэ баяр. Оройн дөргий за шинэ хүн байгаа бол Катер Мөнзө пэйж дээр гоё эхлээд follow дараарай. Тэгээд live stream гоё share-лээрэй гэж хүсэх байна. Who are playing along the eastern edge of the map need to be careful as MABETEX is approaching from the rear along with CD Sports. Yeah, MABETEX-ийн зүүн high ground-аас гарч ирсэн байр нэгүүдээ Devil Boy гараад ирсэн байна. MABETEX Apex Silly Spooky дээр knockdown өгсөн. За map болон Silly Sport-ийн дөөл үүсэж эхэлсэн Apex Spooky-г дуусгаж киллсэн. Does drop and finish Spooky. Надад чэри гүрүү бүлцсэнгүй гэнэ бадрах мундаг кастер шүү гэсэн мэд баярлаа. 1952 IT Sport-уудаас high voltage мөргөд аваад ирт юм байна. Alex Yol Godless гурлаа мөргөд аваад ирсэн. За high voltage-ийн 3 тамирчин гурлаа нээд өрцөн байсан. Гэхдээ Godless дээр proper spray өгсөрөөд Godless-д гүцэгээд асан Alex Загтгшаа нээдэг явуулах гээд барьж байгаа давг нь Малик дээр нээд орж ирсэн 60% дэмэж өгөөд амтсан. Яа хашааны завсраар унагчлаа штэ Алексыг. XT хатуун байна шүү амжилт про гээд 2474 дэнэ шилдсэн мэд баярлалаа. High voltage CD Sport-ийн тик хилтэй 14 бандер CD Sport унсан. IT Sport-ын мөрч IC High voltage жиглдэр knockdown өгсөн гүйцэж хилтэй давсан Zol зүүн цахаар шахаж байгаа. IC өргөслөөр Problem-ийн 2 дахь knockdown-ыг өгсөн. IC дахиад гүйцээгэж моолоогоо шидэж бро. Zol high ground-наас нь спрей өгсөн. IC хитэ дараа өргөслөлээд байлтах хэвээр. High voltage 2 хүн алдсан эсрэгээр IC ч гэсэн 2 хүн алдсан ба 2-2 дүүлэг high voltage vs IC Sport-ын хийсэн. Plays in the style of the action унж гаргахын даан ч юу болоод байна вэ? Style дахиад чик авна гэсэн байна. Мөнх эрдэнэ хас. And he's going to use that to get out of that awkward little situation that he was in. За мөн л зооны гадна л болж байгаа тоглолт high voltage болон IC Sport-ын тоглолт болж байна. Хатуу самар донейт илгээсэн юм байна гинэ. Тийм үү.
Gremlin Storm high ground-ыг аимшигтайгаар эзэлжтэй Iowa-ны спортын дуудлын low ground-аас гэхдээ энэ ground дээр нь DDS гайсан залуучууд зүүн захаас нь шахаад ороод ирсэн. Joker Iowa-ны спортын жохоо баг л инфо авцсан байгаа алуу да. IC Зёл IC нэрэг rotation гээд явж байгаа нь анзаарсан баг тамирчид. So you want to make sure that's not going to be the case here. A1 Esports on the edge trying to hold High voltage малыг улаан the first one has to be high гиттэй дараа дамжсан. They're just continuing to apply a lot of pressure. Gremlin Storm-ийн одоо эзэлсэн байгаа тэр high ground-д үнэхээр баг тамирчид дарамт очруулах нь харж байгаарай. I see Зёл нэрэг орж ирсэн A1 Esports-ын дамжуулсан. Sinister Spray-го тоцорсон. За зооны гаднаас Elemtrix болон High Voltage наашаа орж ирэх гээл чичрээд байгаа. Having Malik and his crosshairs is going to look to finish him off, secure those extra points for himself. With nothing left to lose at this point, I believe A1 Esports. The Gremlin Storm Star-ийн Venom Legends Fragboy Pika дуусгаад киллдэд авсан үргэлжлүүлээд Wits Backred Octopus K1-ата тулах хэвээр. In the meanwhile though, Venom Legends Liquid Gremlin Storm Memeder Nocturne-ыг өгсөн, Memeder Nocturne өгсөн. Dictator зүрүүлээд Smoke-ыг унаж байгаа Rowdy Smoke-ыг үзэж киллдэж байна. Stellar Top Atlas орж Skynet Mr. Borderless Brooks-ын Top дээр юу вэ? Ханаас вэ? Нимагаас спрей ороод ирж байгаа юм байна да. Хажууган талд нь Wiz Club-ийнхан байгаа. Үзэж байгаа хүмүүс нь баг багаар нэмэгдээд байна шүү. Амжилт гинэ. Уука уугна. Баярлалаа бро. Дөрөв kill point-тэй Wiz Club. Stellar Pika Atlas орж ирж байгаа. Octopus-ийн Ned Pika дээр орох үедээ Ned-ийг бол хангалттай атгачлаа. Skynet Nocturne үүссэн байгаа. Pika хүнээ барих боломжгүй. Яг энэ хүртэл Wiz Club-ийн тамирчид тулчаад байна. Plays-ийн гадна талд High Voltage Assassin унсан. The mastermind, call him the mega mind as well because he's the IGL of the team. За keyboard утсан Ned нь гоё болсон да. Гэхдээ унахсангүй. Pika Atlas Octopus унахчлаа. За энэ хөө Starboard Esport 2 kill point-тэй 12 дуу байран дээр elimination болж тоглолтыг орхон гарсан бол 11 тим $31 тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. A1 Esport-ийн Co болон Hitman дээр Nocturne үүссэн DDS guys-ийн хажуудалд нь явж исэн. За аргагүй л дуусахаа шийдчихлээ дээ. За энэ гадна тал хашааны гадна Gazor Sinister дээр Nocturne revive явагдаж байгаа юм байна. Skynet Gaming багаараа 5 kill point-тай Nima болон Mafia Ninja нар нокорсон. MABETEX 2 kill тав дээр унсан. Sinister Gazor зооргоо орно гэдэг үнэхээр хэцүү юм аа. Баруун захалжаж орно. 1 kill point-тай A1 Esports. DDS on top болон Joker нар үлдсэн багаараа 3 kill point-тай. Зэ 2-2 Joker Gazor хоёрын Ned би бинтэр яг л орж таарна да. Тэг хэлээгүй Gazor та Nocturne өгсөн. Joker дээр ороогүй юм байна. Skynet Nima Wiz-ийн Backred-ыг унагсан. Precious A1-ын Gazor-ыг дуусгаж өгсөн A1 Sport-ийн хүн 1 kill-тэй 9-р байран дээр тоглолтыг орхон гарсан бол 8 тимийн 21-нд тоглож зооны захаас баг тамирч зооргоо дээшээгээ зүтгэж идэг л хорвоо юм байна штэ. Liquid-ээр Ned очсон Wiz Kiva-г Ned Gremlin Storm Memo DDS-ийн on top дээр Ned-ээр нэг knockout-ыг өгчлөө. Elemtrix Precious болон Orange-ийг хоёр тоглолт үлдсэн, хоёр тоглож үлдсэн багаар 1 kill point-тэй явж байсан. Gremlin Storm Memo дээр Mini 8X single tap-д өгөөд лээдэг шүү цаадах чинь. Raw official 1 kill point-тэй 8 дээр унсан 7 тимийн 20 тоглож Gremlin Storm энэудад 8 kill point-тойгоор энэ удаагийн Miramar Mafia ranking одоогоор тэргүүлж байна. IC унсан хүн IC одоогоор унаагүй явж шүү. Унаагүй явж байгаа 3 kill point-тэй 2 хүнээ алдсан. Skynet Mafia Ninja Gremlin Storm Fear унагсан бол Joker Memo унагч байна. Mafia Ninja Fear-ийг бүр дуусгаж киллцэн. За Mafia Ninja-гийн domination буюу 3 дахь kill орж байгаа юм байна. Gremlin Storm-ийн high ground-аас доош буусан. IT Sport-ийн тавигтай гоё ороод ирсэн. Orange датлаас чагтаа Orange-ыг дуусгаж авч байгаа юм шүү дээ. DDS-ийн 5 kill point-тэй 7 дээр унсан бол 6 тимийн 15 тоглож. Of the lobby so far, they found themselves in a lot of good times inside the elimination feed, and they want to eliminate some more players. Precious does not have a comfortable place to play with. The wall of death as well is going to start. The Elementrix-ийн Precious ганцаар сооло үлдсэндээ. Precious яг 5 kill point-тэй 7 дээр унсан бол 6 тимийн 15 тоглож. DDS-ийн 5 kill point-тэй 7 дээр унсан бол 6 тимийн 15 тоглож.
Precious right Зиолын атгасан нэт. Зиа 20% дэмэж олгосон. 6 дахь плейсэнд шахаад дуус 7 дахь зоонд татхад бэлэн болчлоо. Зон хин дээр татах вэ? Зон хин дээр татах сонирхолтой штэ гэсэн чинь за Skylight тал руу татчихж байгаа юм байна. Precious дүүлэх шийдсэн Precious-ыг дуулахад авсан. Зиол дээр Riva явагдана. Precious Electrics-ний kill point-тэй 6 дээр унсан бол 5 тимийн 13 тоглогч. За 1950 гэдэг багчин ер нь full squad-аар явж байгаа юм биш юм шүү дээ. Skylight game-тэй байлдаад Нима элинэт болсон Боро болон Мафи Ninja EJ гэсэн 3 тоглогчтой 1952 дүүлж байгаа юм байна. Энэ хооронд одоо full squad буюу хүний олонтой энэ бусад squad-ууд нь байлдаад өгмөр байна. Дээрээс барьсан үндсэн шүү. Баяргүй юм баяраа. Театр харж 1952 бүтэн багаараа full squad-аар явж байгаа 4 kill point-тэй. Яа. Mr. Border knockdown өгсөн Mafia Ninja knockdown Gremlin Storm 8 killтэй 5 дээр унсан. За араас нь хэвэн чувтаа араас нь IC Sport унчиж байгаа юм шүү дээ. Тим байна 6 killтэй 4 дээр унчиж байгаа юм байна. За ингээд 3 тим 9 тоглож. Skylight AG ганцаараа суулаа үзээ. AG руу шууд Jax шахаад ирж байгаа юм байна. Энэ бол үнэхээр мал дээр одоо хөвтлээж одоо хаанаасаа харагдахаар байрлал байна штэ. AG юм байрлаа. IC Chicken Dinner гэсэн чинь IC Sport-ийн унчлаа штэ bros. За 1952 багаараа 6 kill point-тэй Chicken дэх маглал үнэхээр өндөр байна. Full squad-аар явж байгаа баг тамирчид шүү дээ. Skylight game-ийг нөхөрсөн байгаа. Ганцхан тоглож үзээ AG ганцаараа суулаа үлдсэн. Viz Club-ос Octopus болон Kiva гэсэн тоглогч. Kiva дээр дахиад knockdown өгчлөө. Dante Octopus улаан Devil Boy дуусгасан Skylight-ийн зонд унчиж байгаа юм шиг байна да. Сингет 3 дахь map. Miramar дээр ингээ 1952-ын баг тамирчид чек хийдлээ. 1443 damage-ыг 10 kill-тэй хийсэн. За эцсийн total point нь 25 болж байгаа юм байна. Overall rank-ийн 5 руу орж ирсэн. 1952 гэж. Бас л авартай хүмүүс байгаа зэднэр. Харин тэглээ гинэ суг гинэ шинэлэг сэрвжаа. Хэнийг суг гэж байгаа юм бол та бро. Зяачаас өнөөдөр явагдах 6 map бас эхний 3 map-ийн тоглолт ямар ч байсан дууслаа. Одоо нэг Ирангал нэг Санхаг map-ийн тоглолт үлдээд энэ 5 map-ийнхаа одоо нийтдээ 30 map-ийнхаа overall rank-аар эхний 12-т орсон баг нь Livik map-тэй бонус онооны төлөө тоглох болно. Данте амжилт хаахаа гинэ манайхан бас. Манай Сил яасан гинэ. Сил хэлэндээ шин болсон. IC 13-14 хавцаа оноо цуглуулж шиг болов гэж байна. Definitely a lot of hard work has been put off with this team and the roster shuffle is now working out pretty well too. So hopefully this Хөгшөө хүмүүс байна хаахаа гинэ гал хатрах өсгөө. Really fantastic. Yeah, it has been quite fantastic indeed, but moving forward again, just 2 more matches remain. IC минь сайн тоглолоо гэсэн Баталтын зоолцод хам. Хөх юу амар үстэй гаруудаа гэн тэр үснэ гоё гаас тань Jiminator-ны нэг хүүхч нэг куклинг надад гардаг. Сая юу болчихоо л гэж чинь сая юу болох вэ? Азизгийн маань унчлаа. Фирхад байх байгаас тийм байхгүй байна. 12-13 авсан бахаа гэж хүн залгаад гинэ баяргүй юм хоёр. Мөнзөг биш 1950-аар нэг халдсан болгомоор юм байна да гинэ баатрахгүй да тэрэн дээр л гүдээ. Кофе ахта тоглож ин лээ гинэ фирхад аа тийм үү. За бүдээр мундаг байлаа л гэж байна. Нэр манайхан City Dono-оос өөр каст хийж байгаа хүмүүс байсан өнөөдөр би нэр мэдээгүй юм байна. Зүүн талын нөхөр бол үндэл шатрын байр шиг. Шатрын байр шиг царайтай гар байна лээ гинэ. Шатрын байрах дээд тийм. Яа.
Тэмцээнд тусаад рүүм байгаа болоо найз гэнэ харин тэрийг сайн мэдгүй. Их наран бом учраас сайн уу нэг эндөө санаа сайхан юу анда. За ийхүү Miramar Muffin MVP тоглож байгаа IC Sport-ын тамирчин IC шалгарч байна. 637 damage, 5 kill, 281 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, 3 knockout гэсэн үзүүлэлтэйгээр under the deserty lands of Miramar. But with that being said, we have 5 eliminations. We have to can that joke now, I think. It was just legendary. Мара хийж гэнэ. In the past PMPL. But yeah. Бусад Ина Мака болон Хасмуу энэ төр яагаад хийхгүй байгаа юм бол сонирхолтой санагдаад ах юм. So Flare Focus IC-гараас Dida's Joker 1900 Dante Pmpl Sa S6 гэдэг game Mafia Ninja гэсэн тоглогчид орсон. Ноён засаг дарга. 14 point авчлаа даа л гэж байна. Into something better, but the problem is the confidence. They're not confident enough to approach even or make any sort of a move inside the lobby confidently. Match summary хамгийн олон kill-ийг IC, хамгийн өндөр damage-ийг 684 damage-ийг Joker, хамгийн олон assist-ийг 1900-ийн Jax, хамгийн олон эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэдэг Will Boy үзүүлсэн байна. Сайн хог дээр IC Sport winner chicken dinner гэсэн байна. Засаг дарга гिचжээ. Mara Ak 2 хийж байгаа нэ. За тийм бах уу хийж байгаа байлгүй. Энэ дундаа царайлаг байна шүү гэж байна IC. Тийм байна. Ат мөгийн. За IC Sport-ийн 14 оноо цуглуулсан байна. Манайхан бас зөв таамагласан байна шүү. One of those teams that's definitely going to be under heavy pressure is going to be the squad. Stadort 3 оноотой, MABETEX 3 оноотой, City Sport-ийн оноотой. Дунуу шиг царайтай гараад чек идчихгүй гинэ. 5-ко 2 матч гээд тоглож байгаа байлгүй дээ л гэж байна. Зөвхөн ажлын өдөр хийх гэрээтэй энтер гэл байсан каст гинэ. Тийм үү, амралтын өдөр хийх ёсгүй юм уу? Тэгэхээр АК бас амралтын өдөр хийх ёстой эсвэл байсан юм та. Одоо ямар map явахын гинэ Батбалтын золцодлоо ам одоо Ирангл явагдаад хамгийн сүүлд санхог явагдах хууртайсан билүү. 6000 дагагчтай юм байна шүү гэсэн байна. Яа манайхан 6000 улаа болцсон байж саяхан бол 4400 4500 байсан. Гэхдээ 5000 байсан билүү. Ака хийгээгүй зүгээр тоглож байгаа гинэ. Тийм бахаар. Тэгвэл бид нар цаанаас нугасаа амралтын өдөр хийх ясгүй зүгээр яг нөгөө ажлын өдөрт хийх ёстой гэсэн юу шаардлага тавьж байгаа юм байна л да тий. Бурхан шийт гэж чэхэ гинэ. Батууч батуулаа. Эрүүл мэндийн тусламж гэж махчилж орчуулж байхаар цус нөхчөө гэвэл гоё юм шүү гинэ. Энэ ихтэй яг дан ганцхан цус нөхтөө бос ордгүй юм л шүү. Дунуугийн төрлүүд гинэ баасандаж баска яана. Дунууг англи хэлний дуудлага янзалчгаа гэсэн чинь бандуулаш хаха ситигийн пэйжэс гинэ. Би одоо баг тэгж бичвэл одоо бүр зөв ертөнцөөс бандуулах үз. Just bring in their A game all of a sudden out of nowhere and it is Still official cast route. But look at that. How trying гэж ярмааргүй байна. Giant гэж уншмааргүй байна. Ruzog гэж уншмааргүй байна. Mara л ангинэ шагдар батэр Mara өтер таарчтэй. Дураараа сайхан хагас бүтэн сайнгүй каст хийгээд. Өдрийн хот шиг эмхтэй хийдэг хүнтэй болж юм зөв гинэ. Харин тэ айгүй гоё эмхтэй хүмүүс наваг үздэг болсон бэлээ. Тэгээд бас айгүй хөрхэн комент ичнэ. Дэмжнэ. Эднэр чинь би бас маш их баярлж байгаа. Эмхтэйчүүд бид чинь бинтэй хайртай шүү дээ. Яг ирчүүдтэй хайртай байдаг шиг. 236 оноотой болсон Godlike Star Sport нэгэнтээ тасарсан байна. 1982 байр дэшилж 5 руу орж ирсэн. Venom Legends нэг байр ухаарч дэшилж 14 лөө. Pmpl Sa S6 16 руу гэх мэтийн дэвшилтүүд харагдаж байгаа юм байна. DRS яасан бэлээ нэлээ ойрцсон байхаа IC гэсэн байна. Now currently sitting in the 16th spot. Giant Mara dropping down to 15th. What is going on? Giant Mara is not one of those teams that I expect to see in the 15th spot. They have a solid line. Чи одоо 2 map-ын тулаа 12-оос дотгошоогоо манай баг тамирчид ормоор байгаа маа. City Sport. What is it? 12-оос дотгошоогоо ормоор байна.
Сид дундаа жоохон хамраас өгсөн байлаа шүү бардаа гэсэн байна Батарч Батлах. 2-7 ороход 17 оноо хөлтлээ дээ гэсэн байна. Нэг наран боо мочор тэглгүй яах уу? IC маань сайн дэвшилсэн байна. 2-лоо зүтгэрээ амжилт гинэ. Цэдэн гасангийн бадамсрэж. За алдарт саруул ороод иржээ. Сайн уу саруулаа? Гантик таяр уучруулсан уу? Манайхан тэрэнд ч аюух санаа зовоод байна. Yeah, well said from your side. Definitely, and this is exactly what I've been saying, right? Good fights and bad fights. You need to understand the difference between those. So, Giant Mara maybe because of those little bit of City доноо хоёр хийж л байж тээ. Цаа хоёр ч угаасаа хийн шүү дээ. Official cast руу дээ. We never know what the problem is between the teams. I can't speak for the teams, but what I Live Q юм show match юм уу гэнэ. Show match биш. Энэ одоо өнөөдрийн 5 map тоглож дуусаад overall ranking гэдэг бид нар гарч байгаа ш 30 map-ийн дараах байдлаар энэ map-ийн одоо оноонуудын дараах байдлаар эхний 12-т жагссан баг тамирчид Live map дээр тоглож хоорондоо байлдаж бонус оноог өөртөө авах боломжийг олгох юм аа. Team Pmpl бүр каст хийчээж энтер гэхээр өөдөөс баахан official яриад байна л хахаа official биш нь пэйж алтан байсан энтер гээд хахаа гинэ. Сарвал үннээ хийх хахаа гинэ одоох. City хүнээ байсан байна лээ бандуулаад наасан гэж байна. Mara MN is watching гэж Mara намайг үзээд байгаа мó. Өнөөдөр хангалттай хоёрлоо орох юм байна IC гэсэн байна бааснарч Баска. Одоо бол яг энэ Ирангл болон Live биш саахад хоёр мафтер багтай нарчдын одоо оноогоо хэрхэн цуглаж байраа хэрхэн ахиулахаас шалтгаалж сүүлийн Live map-дээр 12-оос татгшаагаар жигсэн баг тамирчид маань бонус оноог өөртөө авах боломжийг олгох юм аа. Тэгэхээр одоо үнэхээр бас мэрэмэр те 12 лөө орох гэж зүтгэмээр ийм тоглолтуудыг үлдсэн хоёр мap-таар хийх шаардлагатай болчиход байна. Өнөөдөр хангалттай хоёр лоор юм IC өнөөдөр DRS-ыг даваад гарчих юм байна 14 онооны зөрөө юу хүн байх вэ гэсэн байна бата. Ган баяр хай. Монголын хэдэн баг байгаа хэд яваа ингэнэ ганхуу дүүрсэр Монгол улсыг төлөж 5 баг тамирчид энэхүү PUBG Mobile Pro League-ийн дэшээ бусын season 6-д оролцож байна. Одоогоор бол Godlike Stardust багийн тамирчид онооны тэргүүлийг авсан 1-р байранд жигсэж яваа. You know what production just яа нэрж санглын хувьд л T2K-г чек хийдэн гэж таамаг төшүүлсэн болоод Воронжо. За дахиад sorry сая матч 3-ыг харсангүй юу болов IC юу болов гинэ. Нэг чек тэгээд л гарлаа штэ гэсэн байна. Well, let's see if they are going to go for the win. I'm going to play it safe. I'm going to go with Godlike Stardust. За 1 4 11 12 18-д байгаа багууд гээд болтоо маань гоё комент өгүүлдээсэн байна. City биш бандаж өдр том байна лээ гэж нотхон баяр цэгдэрч. What's so wrong about winning in a comfortable manner? No, man. Didn't try you to have hear fun, you know? Isn't it kind of lame? Didn't you hear Vin Diesel say those wonderful words? I'm not talking about family. I'm talking about the very iconic sentence in the first movie in the franchise where he goes up to Stardust-ны дайцыг дөрөвдөө DDS vs 11 MABETEX 12-д Silly Sport 17 лөө. Окей. 16 дээр нь явж байгаа тий. You don't remember that. Silly Sport 14 total point-ийг цуглуулсан. I don't remember that. I watched the movie, but I don't remember that, you know? I think the movie came out the day you were born. Alright, now he's just making fun of me because I'm not a boomer. But yeah, the upcoming game. Төгшөн комп хийсэн хүмүүстэйгээ комент хийсэн хүмүүстэйгээ хэрүүлээгээ суудаг юм аа гэсэн байна бата. Хиний хүчтэй юм баснаа санахгүй л байгаа юм да. Үзэгчд дэмжээгөө бол амжилт гарахгүй шүү дээ гэсэн байна. За. Сайхан мапын онгоцны систем байна. Pmpl багаас Mono чиглэлтэй онгоцны чиглэл Stardust Esport, DDS Warriors, ICC, MABETEX гэсэн Монгол 5 баг тамирчдынхаа галгарсан ширүүн тулааныг хүлээж авч үзцгээе манайхан. За тэгээд ширээ давлахалаад илүү олоолаа Монгол баг тамирчтай DEMJEY. Энэ бол шэр хийж байгаа зөвхөн надад одоо шэр хийж өгöd байгаа асуудал биш шүү. Зөвхөн Монгол баг тамирчдын fan base гэдэг юм дээш нь гаргаж байгаа нэг юм том үзүүлэлттэй юм байна лээ. Тийм учраас шэрлээд
явцгаая. Манайхаа Монзогийн орон зайд бусад кастыг муулаад баймаргүй байна гэсэн байна. Воронжон бүр стайлвард фан юм уу хаашаа юм гинэ. Тэг хааха модод нь шууд бамбуур гинэ. За багуудаа амжилт гэсэн маань дунууг ямар кастер гэдэг гинэ. За тэр яг одоо тоглолтын тайлбарт орцгоё манайхан. Сайхан бамбид болоо Монгол баг тамирчид тавуулаа орж ирсэн. Одоо бол энэ дээр үнэхээр Монгол баг тамирчтай хинэн ч хамаагүй чиг гэдэг юм. Ялангуяа Silly Sport энийг бүгснөөс нь өргөж байгаа ч хамаагүй чиг хэдүүлчмээр байна. I think so. I have the safest pick. They're not even playing. Yeah, they're not playing the game. So, I have the safest. За Dice Warriors-ын Pmpl бажиглэлтэд тарж буусан байгаа бол DRS Gaming сахмэ дээр яа, MABETEX Switch Club I think I'll take a win. Ruthless Aggressive Verse Dax We'll discuss the rules. Silly Sport Bootcamp Terrorism IT Sport-ын Campong чиглэлтэй явж байгаа. Хүслэн IT гэсэн байна. Let's go IT гэж ихнээр бом очор коммент үлдээсэн байна. Zaki за 1950-ийн Jackson гадаа хашааны гадна талц зохиолгүйгээр noise cancel хийж байгаа юм байна. Уртлын аппарт руу хүртэлээд гүйсэн. Mapsil IT гэсэн маань хүслэн. They are in a struggling phase as well. They do not want any sort of early fights. 1952 on either hand. The stars have been aligned for them since a long time. Well, So it's not going to be that big of a deal. Jackson өдөр бүр the sorting hat from Хөөрхий Zaki гинд байна гэж одоо бүр суучдаг шүү. I wonder which house is going to be assigned to the lad, but on the other side, look at that Jan. Баруун талын жигүүр магнад IT, зүүн талын жигүүр магнад Stalwart Sports. Сара хайртай шүү гэсэн байна. Мөнх сандар. Zaki улаан болсон. За DBS-тэй хүн яа. SR2K юм байна лээ DBS чижтэй. Spooky өргөжлөлээд ямар ч байсан хүний унгаад өгсөн. За Sil Kesse уршааж авсан Spooky 2. Map-ийн Leo Dolly ground дээр гүйж аваа Kesse олж хараагүй юм бахта урталт нь гүйгүүд явж идэг штэ Leo. Kesse өөрөө ингэ гад юм map Leo хараад алаад харж байгаа юм да гэсэн чинь. Энэ ground-ийн цаагур юм уу? Наана биш юм уу? Ч ямар сайн харагддаг юм бэ? Spooky Zaki дээр үрдэрсэн Dante баг тамирч руу хойш нь алсан. Хоёр баг тамирчид би энэ дээр ямар ч байсан халз revive явагдчих хооронд Jax зүүн талаар шахчихвэ дээ. Somehow, what is this miracle? Why are they being allowed a revive? Дидээс өөрөөр нэг гарал ганцаараа ажиллаа том юм аа гэсэн маань бадмаа бачлаа. Silly Sports баруун талын high ground-аас MABETEX яа чарсан Kesse map-ийн байран дээр knockdown өгсөн бол хүргэлээд wall дээр дахиад knockdown өгсөн. Яа Монгол баг тамирчид эвлэг гэмдэр ийм хүн хамгийн эрт одоо rotation давцчлаа да тун сонирхолтой гэхээс одоо нөгөө эвгүүл юм болчлаа гэж харж ин Лео нэдэг атгсан маань Kesse зөрүүлээд smoke-тад хоошоо татах юм бол Zaki 1950-ийн даанд дээр DBS дээр knockdown 2 knockdown-ыг өгсөн Zaki дахиад 3 дахь нь өгөөч залуу минь 3 дахь knockdown-ыг өгөөч гэсэн чи өөрөө унсан байх юм аа Zaki-г одоо DBL boy гүцэн дээр 1950 дээр 2 knockdown ирсэн байгаа штэ уган DBL boy арж байгаа хүн дээр revive хийхэд аршаад татчихж байгаа юм байна. Zaki-г DBL boy гүцэж аваад техник kill point-ыг хийгээд авсан. Jax болон Dante дээр 2 knockdown өгсөн болсон. Сая 3 дахь knock-ыг өгчлөө гэж харж исэн чинь стай үгүй юм байна. Spooky дээр нокорсон байгаа. Дуусгаж авсан entry 2 дахь kill point. Silly Sport ийм их унмааргүй байсан юм да. Үнэхээр одоо I don't know. Still finding pretty funny. 1952-ийн 2 kill point хийгээд авсан. Silly Sport-д 2 тамирчны элемент болгосон. За Map-ийн цаанаасаа бас гарч ирсэн. 1952 did figure out a way to shut it all down, and they have recovered quite nicely as well. 2 points secured, and now they can think about moving forward, securing a few extra points. They definitely can. I mean, Volley Sil Kesse Ultra display гэсэн Kesse өөрөө уулаан Kesse-г хажуудлаас нь volley ноколсон. За яг Silly Lucifer ганцаараа соолоо үлдлээ. but they got shattered within seconds. Love Round гэж байгаа шүү найз минь. За энэ ECK гэж комент үлдээсэн бол Hardfire гэж кланы лидер залуу байгаа. Тэгээд өөрийн үеийн насны
Үйтэнгийн өхөр он жилдээ лавр авна гэж байгаа юм байлээ. Хамгийн гол нь лаврстай болох юм бол чирнэ хангалттай чирнэ. За RP байнга нээж өгнө, элит RP байнга нээж өгөх юм гэсэн шүү. Лавр болох эмэгтэй хүмүүс байна уу да? Тэгээ миний лайв стрим дотор хамгийн гол нь. MABETEX 2 kill point-тэй Baring-ыг алдсан. Гурлаа буцаад хоошоо наллаад алга болж өгж байгаа юм байна. Silly Sport-ын тун харамсалтай да. They're done in this situation. They have lost one teammate already. Batten was the one who was taken out, and the rest of the players don't want to risk running into a situation that they aren't prepared for. First airdrop in the game with the MK, the 4x scope, and the level 3 kit as well. I don't think anyone is going to go for this though. Just down the cliff up north, so it's going to be quite risky to take a drop, especially in a position close to boot camp where you know the lads from godlike start. Үнзөгчөө ер нь Carpenter болж гин үү гинэ мэдгүй. Их чинь бол Carpenter ертөнцөөс одоо л үнэхээр юу гэдэг тэр хар хилэмтэй хотголдохгүй гэж одоо ерөөдөө жоохон хүн дээрсэн. Гэхдээ бол каста бол хийдгэр хийж байгаа. Байхгүй юм шүү хэхээ гинэ. Их чинь бол cap map явуулж муулах байгаа. Би гэхдээ юм бол чаднаа гинэ your boyna. Datrax Gaming. Seal is only down to just that one man alive. MABETEX Esports with a 3-man squad. Your boyna хара гинэ. Spaces as well. That's all that's going to matter. So MABETEX Esports with a 3-man squad should not be that big of a hurt for them. They've had a fantastic day so far. But again, consistency matters even more. RP нээж өгнө гэсэн чинь л ингээд хүйсээс олчих юм аа тий. If I'm not wrong, he was listening to some songs as well. John Mara Esports. За TRC-ийн артлаас тоорж ирэх гээл байх гал. As soon as the gunshots are heard, but TRC Madcat байшингийн дэв дээр. Гой байрлал дээр байна да. Өчрөө олчих байгаа юм шүү хаахаа гинэ. Харин одоо яаж юм бол. Гэтэ нөгөө тал нь хариу өгөөгүй байна. Girls-н дээр Rare Explorer ирсэн. Rare шахаж чад No Fear унгасан. Яжанмар Sport. Яа за мамба эндээс Girls-нгээс хитэд арчаад энэ дээрээс камерлах голоор Rare-го хойш натгаж мамба бол баг тамиртай анхаа хүнийг аимшигтайгаар хамгаалаад байна. Лавр олчлаа штэ хээ гинэ. Сил хударчлаа даа гэж харин тийм ээ сил ерөөдөө хударчлаа. Madcat чи юу хараад байна вэ? Ардл чин ганаргаад ирсэн байхад чин гинэ. Яа. Байшингийн дэв дээр айлцэнэд өгсөд гад ирсэн байдаг шүү. Madcat тэр ноктаа нүгсэн TRC ганцаараа соолоо үлдсэн тоглож байх хэвээр да. Мамба ганцаараа соолоо үлдсэн мамбар үжихэд доод ирсэн. Зянху Жанмар Эспорт 4 kill point-ийг хийж авсан 16 дахь байранд инхүү TRC kill point-тэй элемент дотор тоглолтыг олон гарсан шүү. 15 тимийн 55 тоглож. Их нарамбан мочор нөө шүү дээ гүзэлцгэн мэн гинэ. За IC винэ чекэнд ханамар байхын хаахаа гинэ. Та каст хийхдээ гой комментэр уншаал бусад каст хийж байгаа комментэр уншдаггүй гинэ. Статартын залуустай амжилт хүсье. Өргөлж оргилтанд яваараа залуусаа ууха гэсэн мань гант тулах цэндэж ав. Ерөөл отош болтугай гэж. Жанмар Эспорт ийм хүү 4 kill point-ыг easy хийгээд авлаа штэ. Эсрэг талаас нь Stalwart Esports-ын тамирчид. From there on out, it was just one team just dominating the other in that whole 4. But let's see, few shots fired towards the players of godlike Stalwart in the distance on the other hill. Nothing to be accomplished beyond that. 2 цагааны шахаа явж ирэхэд 1 минут 40 секундын хугацаа үлдсэн. Playzone хоошоогоо би кауч хилдэ татмаг чиглэлдэ татж байгаа Playzone байна. Зоны гаднаас хамгийн холоос IC Sport Viz Club-ийн за DRS Gaming гэсэн баг тамирчин зоны гаднаас орж ирэх бол MTRX урталтаа Raw official-та дайдчиж орох юм болоо да. Stalwart Esports-ын boot camp-ээс хоошоо гараад явсан. There is a chance that they might also be able to get their hands on the airdrop. T2K looking pretty safe so far.
Энэ сайн хог дээр энэ Nofi яагаад ийм олны хараанд байд юм бэ гинэ. Намайг сонирхоод байгаа мó? Тоорхон мэн гинэ. За. Эднэр нэрээ та нартай нэр амар хөвгөлдөж сурсан хүмүүстэй. Рек дарыг гэсэн 2D бан авцсан байх үед энэ Facebook яагаад бан өгөөд байгаа юм бол тоо гинэ. Хиндвэ хинд бан өгсөн. React шүү гинэ. Elementrix за байхлаа 2 доторт нь Gross AR in Freezer 3 set за 3 set гэж 3-та цүнх байхгүй гэхдээ helmet vest 760 шиг сум намайг аваач гой залуу минь би шууд чиний гинэ quite close to the players of Venom Legends, so should be an easy pick up for them. Especially with the Groza on side. 2 цааны шахаа явахад 20 секундын хугацаа үлдсэн. Darkers game-ийн голоор наашаага сэллээд за шагал баг тамирчтай гараас сэлчих нь байна. Бусад 3 тамирч нь бол эргээд рүү гарчихсан. Ахгүй гэсэн хэхээ гэнэ нуура. DRS Gianti элемтриксэн тамирчин руу артлаас нь зав. Онжноос нь Мола явуулсан Gianti руу шахаад ирж орж иж Gianti-д ногтоо нэг үүсгэн штэ. Үүсгэлгүй байхад Gianti-г дуусгаж авсан. Elementrix DRS game-ийн тоглож Gianti-г дуусгаж авсан. Delta модон дээр snake-д тэгсэн. Delta-с orange дээр spray орж ирж штэ. Delta snake-лсэн байгаа. Чигийн улаанууд ингэсэн шүтээ манахан. Delta дээр ногтоо нэг өгсөн. Монзум хоор уярдаг гинлээ. Монзум хоёр уярдаг гинлээ гинэ. За зүгээр агаарэ. Гэж хэлээд өнөөшөө орж ирсэн байсан юм аа. Олч их үгнэ. Буйна бараг үнэнгээсээ бичээд байгаа юм биш үү? Авчаачтай хаахаа гинэ. Айгу бол гомо болж хуурах юм бай хаахаа. Ядаж азар эсрэг хүүстэй сонирхдаг юм аа гинэ. Гой DRS эрт унвал муу төлгнөөд гинэ. Дураараа наацаагаа хүссэн үедээ лавртай болоод хүссэн үедээ болоод хаахаа гинэ. Тэгнэ хоёр хаалцсан хаах гинэ бадрах. Энэ намайг бүр хаалцсан гэд бүр үнэндээ л намайг бүр заахах. Action airdrop лүүдэлж байгаа юм байна. Dax SK49 гэсэн талаач Dog-ийн зөв спрейгүүд нь инфор 3 гэстэй за Dog амжаа дамжуулсан. Шүтэнцний magic cover-т орсон буцаа зүүн тийш гараад ирсэн. Lot of information now. 15 тимийн 51-нд тоглож All of them are just completely honed in, zoned in on that one play. Одоо энэ 12-оос хойш бичсэн байгаа баг тамирчтай үед л энэ хоёр мапын тоглолт үнэхээр одоо чухал хариуцлагатай тоглолт болж байгаа. But let's see if they can pick off even one, then it's going to be quite difficult for the side of the Warriors to make this push happen. Did Ice Warriors He pops up, takes the shot. зэн арай яаж хараад байна гинэ батарч батлах. DRS унсан юм уу гинэ. DRS унаагүй тоглогчд нь ямар ч бас 1-2 тоглогчд илгэнэ тулсан. Not really a trouble situation for the majority of the teams, but one of the squads that I know is going to be the happy bunch. Stallard Esport-ын дамжин Жанмар Esport-ын яг артлаас нь өгсөөл гараад ирж байгаа юм байна. Remember yesterday's game, they tried to rotate through the waters. Жанмарыг харсан уу? Stallard top. За яг уртлын мөөгөд авч иж Жанмарыг тоглолтыг болж ирэх юм байна. Зүүн талд бол Nofi явж байгаа. Definitely can. Godlike stalwart, all 4 players up. Nofi-тэй туллаа штэ бро. Яа, явж байгаа тоглогчийн инфог авсан. Stallard action зогсоод Nofi дөрөд ирсэн. Action бууга барих хэрэгтэй штэ. Nofi дээр нокдауныг өгсөн. За nice штэ Stallard Esport. How did that just happen? MG3 pulled out, not even breaking his sweat. Calm, cool, collected, even though the player from Giant Mara had a big advantage, no fear. Nofi рэлнэд талсан. Nofi анхаалын төвдөдөг тодорч Nofi рэлнэж масан. Snap дээр SAS-аас спрей орж иж байгаа юм байна. Snipe-ийг дуусгасан SAS. За Raw official-ийн SAS их хөө Snipe-ийг дуусна. Жанмар Esport 2 хүний бүрэлдэхүүнтэй үлдлээ. За Жанмар манай Батмынхан боллоо гинэ. Flowers орлож өгнө гинэ. Аван шүү гинэ. DRS Gamer Russo чи ганцаар үлдсэн байдаг байгаа. Stallard-ын тамирчин Жанмар Gyalzn руу дөрүүлээ шахаж орж ирээд хүний олноор хүнээ барьлаа да энэ ч тоо.
Oh, he's gonna be paranoid right now. Оо манай он бол доотлолт зүгөө гівчээд шүү. Players from God like Stalwart are literally right. Үсэж гарч чамаа гялзангийн action ноглоод авсан байдаг юм аа. Drops him to his knees. За зэрэг jump shot хийгээд гойхон байна штэ guys. Another point in the bag. Yeah. God like Stalwart just to pack. 2 kill point-ийг хийсэн God like Stalwart. On any team, any person they see in the front, they're not going to stop. And why would they? When you are the kings, why would you want to Гурд цооны шахаа явж байгаа. You want to stop the entire oiling that you found. Lovers зарн үнийн сонголт байгаа хаахаа гэнэ. За манайхан ч одоо бүр хүний 8 гэд хэллээ комментэн дээр. Яарс китлэн гинэ бочлоо бааны бараг л үнэндээ тэр чинь. 15 тимийн 47 даж IC Sport-ын дамжиг гоолоос нокдаун үлсэн Trent Ugal Rig spray өгöd байгаа юм байна. Ашгүй энэ Nofi унаж cam бусдих боллоо гинэ. Бай бол дуусгаж явах боломжгүй болгоод авсан. But IC right now they're safe. Yeah, they're gonna be safe for now. At least, but Train to Kill having taken care of. За 1950-ын тоглогчдын хажууханд л Electric-ийн уута снеклээд явж байгаа харагдана. At the same time deterred any aggression from Тороор насаа хаа гэнэ. Тэр надад бүр хүний 8 хүн аван зарна л болоод байна чаа. Orange with domain. Их ус суглаад авсан. Rotation дээр суулж авч байна. Orange kill-ийн авсан юм уу? Амар юм да. За, зооны дотор дээр Rob official цөв центрийг эзэлсэн байрлалтай. Ерөнхийдөө баруун буюу баруун Plastic Dashboard-ын орж ин. За, зүүнтлийн зооны хажуугаас Trent Ugal-ийн яг тэр замаар бол 1952 одоогийн бид нарт харагдж байгаа Electrics IC Sport Viz гэсэн дөрвөн баг тавиачаад байлдчиж орж ирэх магадлал маш өндөр болчлаа да. Electrics-ийн Yeta Uta Bishop гэсэн хоёр хүний тоглоод бүрэлдэхүүнтэй үлдсэн Orange болон Precious нар галдсан. За зоны Blue-ны гадна талаас Viz Club-ыг орж ирэх гээд байгаа. Эндээс уг нь Electrics-ийн Viz Club-ыг харах юм бол гоё харна да. Action А болсон. Тэглгүй авахтай action А болсон бэлээ элэрт. City Sport Paradise Resort дээр Lucifer бол ганцаараа баг тамирчнаас соло үлдсэн тоглогчтой. MABETEX-ийн Paradise Resort руу наашаа чиглээд ороод ирэх юм. За Viz-ийн domain зүүн талтай байгаа Electrics-ийн тамирчдыг олж харсан. Золбот хаа шүний минь оройн төргийн золботоо the heels and already pretty heavily engulfed in the blue the entire. Bishop-ыг багийн дэсэн суулж боломж байгаа гэхдээ амжсангүй. Trent Ugal Drain 1950-ийн дагаан дээр нокдауныг өгсөн. Bishop-ийн араас Rig spray өгöd хацарсан. За ястаа сугарсангүй л амжаал цаашаа явчлаа Bishop яваад үнэхээр азтай байна. Будка мундаг кастер шоу гэсэн байна. Баярлаа. Золбот орой мэндэ. Монгол баг тамирчтай дэмжээд шеэрлээд reaction дараад тэгээд олоолаа Монгол баг тамирчтай дэмжиж. Бишаа бол уулаа. Trent Ugal Sandwich болон Legend дээр шахаад аваад ирсэн байгаа юм байна. Sandwich татсан дэдэг явуулаад Bishop-ыг ноклоод авсан. Bishop-ыг дуусгаж Trent Ugal-ийн килийн тоог ямарч ирсэн нэгээр нэмээд авлаа да. DDS Warriors нүүрсэд нүүрдтийн нээтэнд орчиж байгаа юм байна. Snix-ийг ноколсон Venom Legends vs DDS Warriors. Snix East хоёрын тасан Dog дээр нокдаун байгаа. Nurse-тэй хувьд бол нокко яаж байрна вэ? Trent Ugal-ийн Jane ажигаас 1952. За одоо Jane-ийн хувьд харуулын байр мөргөөд орж ирж байгаа юм байна. Босоод спрей өгөх гэхээр болохгүй. Яг энэ дотор гэхдээ нээд ороод ирэх юм бол маш аюултай байрлал байдаг да эндээс. Даант дээр нокдауныг өгсөн Sandwich. Jane дээр хилж дуусаагүй нээд орж ирсэн. DDS Warriors Doki Venom Legends laser дуусгаж байна. Өөрөлдөө Trent Ugal бол 1950 хоорондоо байлдан даан дээр нокдаун үүссэн байгаа. Нокдаун барьж байгаа байх. Гэхдээ high ground-аас Trent Ugal-ийн наашгаа 1950-аар шахарч орж ирнэ. Амжилт мундаг шүү гэсэн байна золбоод. Баярлаа. Rig дээр spray өгöd Rig-ийг ноколж чандаар ямар сони имиж энэ DDS Warriors сони kill point-тэй 15 дээр унсан. Rig бол саяастаа тэр хэрэггүй юм байна шүү. Модноос барууны гараа зүүнний гарахтаа л нокчлоо.
Зооны гадна л болж байгаа тулаан штэ энэ бол IC Sport-ын цаанаас Trend Duke-ийн артлаас орж ирэх үедээ орж ирэх юм бол гоё юм болохоор байна. За Sandwich болон Legend шууд хүнээ хаяад явсан. Rig дээр ямар ч revive хийх боломжгүй гэж үзлээ. Мянгас 902 бүтэн багаараа 3 kill point-тай. IC Sport-ын дээрээс нь гараад ирсэн. За 50-ын талштай ground дээр нь flanking гэж явахт нь их Zol Jax-ыг унгасан. Scry Datrax-ийн Ansat knockdown-ыг өгж байгаа харагдана. Sandwich Jax-ыг тусгаж айлын kill гэж аялж байгаа юм байна да. DRS game-ний kill-тэй 14 байна дээр илэнэт болсон. Араас нь 13 дээр Janmar Sport 6 киллтэй явж байгаа тунж гин. Ингээд 12 тимийн 33 тоглож тоглолтыг цаашаа хөгжлүүлнэ. IC Sport-ийн high ground-аас доошоо 1950-тай байлцсан. Godless-ийн даант дээр орж дуусгасан. MABETEX Stallard 2 таарчлаа. Яа тэр араа урталт MABETEX Stallard 2 таарсан. Volley Stallard-ын Picag унагсан. Alex Wiz-ийн Domain-ийг дуусгаж өгсөн. За 1902 3 киллтэй 12 дээр унсан. 11 тимийн 27 тоглогч Electrix Yeta уута зооны гаднаас үсрээд л яваад энэ хөөрхөн амтан даан чамчихгүй гэсэн жамжаад ороод ирсэн. Alex-ийн уртлаас MABETEX спрей өгöd унгасан. IC зөрүүлээд Lyaru нэдэг явуулж байгаа. IC дээр Lyaru спрей ороод ирсэн. Apex руу IC Godless Datrax юм 3 киллтэй 11 дээр унсан. 10 тимийн 21 тоглогч. Яа, энд Монгол баг тамирч хоорондоо тараад үнэхээр эвгүй болоод байна шүү дээ. Alex IC-ээр хоёул knockdown-тойгоо Godless Scarlet Gaming Venom Legends Blazer-ны гаднаад Venom Legends Blazer knockdown болсон бол энэ урталт нь Frag Boy Electrix 4 киллтэй 10 дээр унсан. 9 тимийн 18 тоглогч. Frag Boy унагсан. Frag Boy гэдэг бас клатч юм хийж гээд ах юм да. Venom Legends-ийн хүн 9-р байранд 1 киллтэй унсан бол 8 тимийн 17 тоглож Stallard-аас Top Sky хоёрлцсан. Action Pick-аар хэлнэдэд болсон. Гацаатай ах юм аа. Таанасаа гацж ийн нөгөө нэ зүгээр л ах штада bros. MABETEX 7 киллтэй 7 байранд унсан. City Sport-ын Lucifer сүүлийн тоглогчийг хэлнэдэд болголоо. 6 тимийн 15 тоглогч. Манайхан гацаж мацаж инээдэр болсон бол хэлээрээ. Scarlet Mafia Ninja дээр knockdown-ыг саас өгсөн. 6 тимийн 15 тоглож за зооны татаад Raw official зооны гаднаас Scarlet Gaming оруулахгүй гэж үзсэн тодорхой шүү дээ. Саас руу зөрүүлээд Nimag-ийн нэт гэхдээ амжилтгүй. City Sport 2 киллтэй 6 дээр унсан. 5 тимийн 14 доллар тоглолт хэрэглэж IC Sport-ийн бүтэн багаар 6 киллтэй одоогоор сайхан Mafia-ээр ийхүү тэргүүллийг аваад явж байна. Стримээс гараад орохоор зүгээр болчихноо л гэж байна. Raw official Scarlet Gaming тулаад хэлсэндээ Scarlet Gaming Mafia Ninja дээр саасын нэд орсон. Зөрүүлээд саатар Smoke-ийг нэд онжоо. Яа хоёр тамирч нөхсөн Liquid-ийг Scarlet Gaming AG дуусгасан Raw official 4 киллтэй 5 дээр унсан. За 4 тимийн 10 тоглож гихтээс Raw official бол унахааргүй байрлаад байсан баг тамирчид шүү. Stallard Top Sky доо тоглож IC Sport бүтэн багаараа явж байгаа. Scarlet Gaming-ийн хоёр тоглогч. Гуруулаа маань Mr. Boro Nima Scarlet Gaming-аас нийт тоглож үлдсэн байгаа юм байна. Scarlet-ийн гуруулаа явж байгаа бол Viz-с ганц соло тоглож үлдсэн байгаа. IC Sport-ын чек гэдэг маглал 46% гэж зааж байна. God like Stalwart, it's definitely not a team, even though they have a man deficit, they will try to poke you somehow. Plays on the Viz Club-ын тамирч унснарын хөө 3 тим 9 тамирч үлдлээ. IC Sport 6 kill point-тэй явж байгаа. IC Chicken гэсэн байна их нар бом очор. IC-ийн win chicken дээр юм байна гэсэн байна баяр хөөрхөн хоёр. Not able to find any sort of critical damage just yet. Not able to find any sort of Stallard-ийн Sky болон Top 100 гар талдаа Scarlet Gaming-ийн тамирчид руу галнаас AG дээр knockdown-ыг Sky өгсөн амжилттай нокрсон доо. Гэхдээ Zone шахаад эхэлсэн. Zone центрийг IC Sport-ын бүтэн эзэлсэн гэж харагдаж байна. IC Let's Go гэсэн байна. Баасан жуун ган зөрөг. Nima
lot of damage from the blue zone as well. And 8 шиг байна дэжтэй тамирчин. fighting both the teams. Сталор топ. Зяа топыг дуусгасан IC Sport. IC дээр нокорсон байгаа топ дээр нокдауныг өгсөн байна. Sky хүнээ барих хэвээр. Skydet Gaming AG уулаа. Топыг дуусгасан Зял. 7 дахь киллээсэн IC Sport Domination бай 3 дахь килл орж байгаа мэн Зялын. Skydet Нима болон Mr. Boronor Sky-ийн зүүн талаас Нима зүүн талаас нь анжиг ногчлаа да. За 3 дээр инхүү 7 киллтэй Сталор тунсан. IC Sport-ын Chicken Skylet Mr. Boronor-ны гадна тал кит дарж байгаа 11 шиг кит дарсан. За ингээд IC Sport-ийн 4 дахь map сайн хог дээр Chicken Dinner болсон байна. Sky яг зөв гинэ. Сталвард ганхуу самдаг IC let's go гэсэн байна. Маш гоё Chicken-ыг бид нар харлаа. IC Sport-ын full squad-оор явж байгаа сайн хог материйн хүү Chicken Dinner боллоо. Controlled aggression and playing this one. Бүтэн багаар явна гэдэг ийм л гоё байдаг штэ. За болоо гинэ баярхуу энэ хоёр. Цэдэн галсангийн бадан сэрэж гоё гэсэн байна. За хаги би хэлээгүй юу IC-гээс гэсэн хэлсэн штэ бро. За IC Sport-ийн багаараа 1773 дэмэжийг 8 килл гэсэн үзүүлэлтэд үзүүлсэн. Overall ranking 2 дахь байрлал орж ирлээ IC Sport 23 оног цуглуулж чадсан энэ map-аас. Зя бүгд алгаад ши. IC Sport 2-лоо орж ирлээ. Вау гэнэ. Баснаж баска гоё гэсэн байна. Try different combinations of players until something works, something clicks, and I think this lineup, these playing for the side of IHC is what clicks the best with Alex Godless, IC being there, and it is going to be very difficult for the other squads to figure out exactly what they can do to stop them. But ladies and gentlemen, we're going to go for a very short break right now. You guys stay tuned, keep watching, we'll be back after this. Гоё штэ IC Stardust Sport гэсэн маш их шаман. Баасан жон ганц гоё гэсэн байна. За одоо хэдүүлээд нэг map-ын тулаа үлдсэн. Тэгээд энэ map дээр одоо Silly Sport-ыг л ярмаар нь яг үнэндээ. Clap your hand гэсэн байна. Welcome back once again, ladies and gentlemen, to the Pmpl South Asia Fall Season of 2022, brought to you by the Oppo F21 Pro. This is Super Johnny, joined by Necro alongside with me. Ladies and gentlemen, 4 game done, just one more remain for the first week of the league stages, and then there's the bonus match that is going to be played on Levick between the top 12 teams. And with just this last манайхан алгаад тарж байгаа зургаар давалгаалж байна. Сайн тоглолоо, амжилт гинэ анхуудыг өөрсдөр үнэхээр гоё тоглолтыг үзүүлсэн. Yeah, exactly. Today Сэлмэмэ битмээр нэ гэсэн байна. Одоо Сэл спортын идмээр л надад хүснээр болдог бол тээ. Let's take a look at the MVP. За MVP толгойч IC Sport-ын тамирчин Зяа шалгарч байна. Тоглогчийн хувьд 768 дэмэжийг 4 киллтэй үзүүлсэн. 190 одоо намайг нөгөө нэг ингэж хэлж байгаа цус давсан гэд хэлчих гээд байлаа. Уг нь цус давсан ч шилтэй. 3 нокауттай үзүүлсэн. Team Trust сайгок map-ийн MVP тоглогчоо шалгарч байна. Lineup I've seen, the best sort of combination of players I've seen inside of IHC. Бүгдээрээ Монгол баг шүү дээ. Сайн муу өдөр байлгүй л яах уу гэсэн байна да. Гоё энэтэй гэсэн маань Бацуух Алтан гэрэл IC одоо сэргсэн гэж байна. Баяргүй инх хоёр. За одоо 5 дахь map Монголын их гэсэн байна. За Ерөөл Атар шиг. The Flare Focus, Godless, Leo, Sandish, Smokey гэсэн баг тамирчид бид нар тарагдаж байна. Зя болоо гэсэн байна да. Арука. Зя сайн л да гэсэн байна баталга.
we're seeing consistency from the side of MABETEX, which was lacking throughout these days. Raw is Дараа нь яах юм гинэ? at the right moment when they really needed to. Matt Summary, it's IT all over the place, or I would say. Одоо Erangel Mafia-ийн тоглолт явагдана. За match summary дээр Ziad 3 үзүүлэлтийн гурвууланг тэргүүлчлээ. За харин хамгийн олон нь одоо эрүүл мэндийн тусламжийг Octopus 2469 тоотой. Mr. Boro was the man from the side of Skylight Gaming who was going for the heal battle as well before. Аим нөхөх үйлчлэгээ ял гэж байна. Тийм байлгуудаа энийг чинь мөн чи хүлээлээд IC мундаг шүү гэсэн байна хүрлээ Болдоотер. Уртнаас мөнхтөл хураа гэсэн байна Болдоотер амка хай гэж хай амка шүний минь даран яна гинөө. That being said, Skylight another good game from their side. Stalwart Esports, a decent game. Overall, the teams that are at the top, they have had a decent game in that previous one. Sanok was pretty smooth, buttery smooth for them. But the last game is going to matter a lot, especially for the teams from 13th and underneath to, I would say, 15th. Yeah. Oh, I think DW are going to be in a troublesome situation, Necro, though. Because the difference between them and MABETEX wasn't that much, and MABETEX will definitely be moving up the rankings now. They're going to be sitting on, I believe, the 11th or 10th position, but DW will be taking a drop, and that is going to mean that anything can happen in the upcoming game. We might just see Janmara move up and take the slot for Levick away from the Warriors, which is going to be interesting to say the least. Maybe definitely. I mean, there are possibilities of a lot of things happening, maybe a lot of things not happening, ifs and buts. But again, the upcoming game is going to be the decider. Одоо тэмцээний дуусах Stalwart нэг IC 2 болоо гинэ. Баги. Дураараа тий. Stalwart IC 2 ихний тоглолтын байраас солилцлаа гэж байна. Гүн санаа хай шүний минь амралтын өдөр аяттай сайхан өнгөрүүлж байна. Маргааш гэдэг шинэ далаагийн ажлын эхний өдөр эхэлнэ шүү дээ. Манайхан гараад ирэхээр гоё юм шүү гэж батарж бодлого төлөв аах уу? Нэг сайхан болчлоо. Баярлалаа IC гэсэн байна. Баасандаж Баска. Баярхуу 2 нэр хэдэн өдөр тоглохын Pmpl-ийн 10 сарын 2 хүртэл явагдана шүү дээ. Гэхдээ дундаа жижигхэн завсарлагтай. Маргааш бол завсарлага. It's like one pump though, you know, in the end. He's only pumping once. Yeah, those mini reloads. But I have to talk about this though. Train to kill. What happened in this match? IC love гэсэн байна. Болоод рамка. I would say lack of communication. Yeah, that's the first time I've seen them try and back off in a situation where they IC Sports winner chicken din. За IC-ийн damage 1773 8 кг-с үзүүлтэл араас нь MABETEX-ийн 1288 damage 7 кг-ийн хамт үзүүлсэн. Stalwart-ийн 1142 damage-ийг 7 кг-тэй үзүүлжээ. Ингээд харахад Монгол баг таньштын damage graphic тэргүүлж байгаа үзүүлэлт бид бүгд дахиад лагшааж байгаа юм да. Одоо нэгдүгээр байрны төлөө 2 Монгол баг үзэж байгаад дуусчихвал гинэ. Skylight Gaming, I have to say, props where props are due. 700 damage for 6 eliminations. Ziol ч бөмбөрцгийн хүүгүүдчтэй мундаг гинэ. Ирхэн Баатар. It is indeed a really nice conversion. Even MABETEX Esports have. За 24 мяфын дараах байдлаар Godlag Stalwart 253 ноттой бол IC Sport 2 байр дээш ахиж гажиж 202 нот цугласан үндсэндээ 52 онооны зөрүүтэй байгаа гэж хэлж болно. За Skylight Gaming 2 байр дээшилж 6-аар орж ирсэн. Raw Official 9 руу орж ирж байгаа юм байна. DRS 197 оноотой 3 дугаар байрлал унсан. High Voltage 4 дугаар байрлал 182 оноотой унсан байна. I don't think they can. It's just one game and they have to do 50 points to have the advantage. I don't think that's going to happen. I think they're going to have to settle for second at least for the first week. DRS on the other side will try to improve their ranking in the next. So MABETEX нэг байр дээшилж 11 руу орж ирсэн 137 оноотой. Wiz Club нэг байр дээшилж 12 дээр орж ирсэн бол DICE Warriors 2 байр дээшилж 13 руу унлаа. Seal Sport-ийн 18 дахь байраа хадгалсан хэвээр 5 points separating these two teams. Janmara is basically out of contention now. So we know it's either going to be Одоо Stalwart өнжнөө A group-ийн тамирчид энэ Jungle Map-дээр өнжих болно. Зя тэгээд ийхүү 25 дахь map дууссаны дараа баг тамирчдын overall ranker эхний 12 баг тамирчид Levick Map дээр bonus points цуглуулах тоглолтод оролцсноо.
it's not going to be there. So that means Stalwart Esport is going to be sitting this match out. They're going to be sitting this match out. East Club is going to be sitting this match out. Restroom орчоод ирээ. I think the Warriors might make it, Necro. They might, yeah. There's a chance. There's definitely a chance. I mean, they are a solid team, right? You cannot ignore that. They have been pretty brilliant. They have been pretty incredible in the past. So I think there's a chance they might make it. But what I'm scared of is the latter half of the team from 13th to 14th. Well, that's the thing, though, right? The Warriors sitting on the 13th position. The team on the 14th position is Janmara, who are at like 35 points behind. You can't get 35 points in a single game unless you get like 20 eliminations. And if Janmara, they get 20 eliminations and the chicken dinner together, then I would say they deserve to move towards Livik. But even then, it's going to be a challenge for them. The reason I say Wizards Club is going to be out, and there's a very high probability that we're going to see the Warriors move to that Livik game that's going to happen right after, is going to be because there's 5 points separating the two teams. And to get those 5 points, either get 2 eliminations, 3 placement points, get 5 eliminations early on. There are a multitude of ways in which the Warriors can pull it off. The best part is their opposition is not even playing. It's like hunting fish in a barrel. It's the easiest thing that the Warriors can do right now. Get to Livik, get those extra points. Think about fixing your rankings later. Oh, yeah. All they need to do is play things as safe as possible. But, Johnny, time to make the predictions. Which team are you going to go for? So last game, I want to put my hopes and dreams in IHC once again. I mean, they were looking quite solid in Sanok a little bit, like literally the last game, so I'm going to go with them again. Oh yeah, it's not a bad Мянгаар давлгаалцгаая. Someone who might qualify in. You know what? I'm going to go with Dead Eyes Warriors. Why not? Yeah, why not? Yeah. Why not? Just go with Dead Eyes Warriors. Let's see if you guys are going to be able to qualify or not. As I mentioned, just try to play things safe. Do not take unwanted risk. Have some calculated aggression, and you guys will probably be able to win that one. But as I mentioned, this is a set of rookies, so I don't really expect a lot from them. They don't really have a lot of experience compared to all the other teams inside the lobby, but they're doing a great job adjusting to it. Yeah, I completely agree with that. I mean, even after being inexperienced, the way they started the journey of this PMPL South Asia was quite impressive. They did a decent job on day 1. They did a phenomenal job on day 2, but day 3, 4, and 5 haven't really worked out for them. And I believe it's just because of the amount of pressure that the experienced teams and the experienced players can build up in the last few moments of every single qualification stage and deal with it as well if it's thrown their way. That is something that the Warriors have yet to figure out. Yeah. How do you deal with a situation where you know the teams that are struggling are not stopping their pushes? They aren't stopping with the raw aggression, with the blind aggression. You're just left there wondering, like, aren't they struggling for points? Why is this happening? Why are they coming towards us right now? Why are they ones controlling the tempo of this fight? And all of a sudden, you are the ones getting eliminated. The team ends up climbing the rankings, and then they all of a sudden make it to the top 3. I'm talking about IHC, in fact, a team that is relentless in the amount of aggression that they can bring to the table. But all of these discussions can be left for after the game, because, ladies and gentlemen, the game has started. We do have the flight trajectory on our screens, starting from the eastern side of the map, from Milta Power, headed all the way, I guess, right across Hospital towards the Georgia Pole City. Yeah, I mean, the plain flat path is pretty okay for a lot of teams. Even considering Godlike Stalwart is not playing in this one, so they're not going to have that big of a problem. But Dead Eyes Warriors will definitely have a lot of trouble into making it to Sosnovka Militia Base, because that's where they like to go, and the plain flat path is kind of far away from that one. Other than that, every single team should be pretty comfortable. Yeah, should be quite comfy for them, but let's see. Venom Legends, the Warriors are going to head towards... Well, the Warriors are going to head towards the military base, Venom Legends towards Milta Power, DRS towards the Milta City, Janmara on Lipovka, and Skylight Gaming. I want to see what they are going to be capable of. The previous game, Necro, you remember, Sincere Esports weren't there, wing, but this time around, the competition has returned, and Skylight Gaming, because of which, are going to drop with a 1-3 split in the middle of nowhere. Oh, Skylights Gaming, yeah. Яа би ирсэн. Milta Power-аас George Paul чилдэнсэж байгаа гоц.
давалгаанд нэгдлээ. За 1000 төгрөгийн давалгаанд нэгдлээ гэд 1000 төгрөгийн donation орж ирсэн байна. Баярлалаа. Одоо DDS Wars топ 12-та багтмаар байна. Бонус оноогоо авах хэрэгтэй штэ гэсэн байна. Тэглгүй явах дээ. Бонус оноо яг ямар хэрэгтэй юм бол хэлээд өгөөч гинэ. Тэг хоцорч байна штэ гэсэн байна. Зиолта айци яхааргүй ондоо энэ шүү гэсэн байна. Зя гатка центртэй тойрог татж байгаа юм байна. Completely alone on the military base. Again, that's the team that I'm looking towards. That's the team my eyes are going to be stuck on the entire time. Yes, Ruzoji. Ja, data diagram the Swan of Legends in laser. The next game on living. Venom Legends and DRS pretty close to each other in the similar vicinity. These two teams don't want to lock horns just yet. This is the last game, ladies and gentlemen, for the week 1. Week 1-ийн хамгийн сүүлийн map TRC map гэдэг assault онгож аваад ихний kill point-ийг хийсэн first blood-ыг Dax-ын тамирчин assault хийлээ. Blood secured within the first 2 minutes, 3 minutes of the match starting by the lads of Dax as TRC are going to go ahead and lose their key player. Түр зур гарчаад ирлээ юу болж байна да гэсэн мэн Темка. Юу болох вэ? Сүүлийн map эхэлсэн. Unfortunate, that's all I'm going to say. Imagine you just open the door and you just have a complete jump scare in front of you. Dax SK49 in the front. Does he have any... The Gatka дээр нөхөө TRC болон Dax нь олж унагсан Mamba. Why would you do that? Interesting. Okay. Өө нүдрүү юм орчлаа. Mamba Dax нь олж дуусгаж аваад хоёр баг тамирчид адилхан нэг хүний гарцтай боллоо доо. Стартертын тамирчид энэ удаагийн map дээр үнжирнэ. 3v3 between both the squads. And also this is happening in Gatka, so there's hardly any cover available for the teams and the individuals to hide in. And once they get to these sets of compounds that are there in the middle of nowhere in these Gatka farms, you can't really move around much as well. TRZ though has been covered quite nicely. Position from where they will be able to loot quite nicely. 1000 төгрөгийн donation давлгаа гэдэг donation хэлсэн мэнд баярлалаа. And then maybe return to repay the favor to the players of Dax. I don't know about repay, but yeah, that was a pretty rookie move from the side of SK49. Яа, нүдрүү юм орчлаа яана. Especially when you know Нэг there нүдэ is бүр нээж threat чаддаггүй. on top of your head. Again, right now, we're not really going to be seeing a lot of early skirmishes other than that initial fight that just happened. Kremlin Storm inside the competition. Rozok. Дидээс Guys-ийн газар нутаг. Assault Gremlin Storm шахаад ирсэн. And this is what Deadeye's Warriors really need to abuse. Wizzy's club, they're not that far away, only 5 points ahead. They don't need a lot of points. But Kremlin Storm now, looking to pounce on the prey in the front. Survived шууд баашинг мөргөөд аваад ирж байгаа юм байна. Assault нээдэг атгсан байгаа шат руугаа нээд шидэд бэлэн. Нэг урт цормоос нь өдрөө нураа байгаа маа хаа гинэгүй. Юу орсон мэддэхгүй. Тэ төргээд гардгүй. Didas Joker high voltage prime дээр knockdown өгж байна. Gremlin Storm-ийн за Dax шахаж авч за ноклоод авсан. Dictator-ийн хүн Assault-ыг ноклож аваад дуусгаж киллсэн Gremlin Storm-ийн kill. Dictator just runs up to go for the punish. Look at Malik, the reverse gear put into action as he has been forced to back off the ridge. Жарн тоглогч. Didas Guys-ийн за усны хот руугаа шахаж аваад high voltage шахалтай хийх гэдэг нөө үгүй юу? In the water city area. Хастер бүсгүй хя хагаси ир юу юм.
Кастер бүсгийнхээ хагасан ир юм гинэ хайр юм гэдэг ингэж уншаад тахтай хаа. Donation явуулсан баярлалаа. Гамбатын их залбаад хай шүний минь. IT Godless Gremlins from Memo дээр нокдауныг өгсөн. The Georgia High Ground буюу Georgia өндөрлөг өндөр уул. We did see Gremlin Storm, well, having one of their lads knocked out, and it was a knock because of IHC Esport. Godless on a screen, just climbing literally up. Here's a med kit хажууд Elementrix Yeti Uta. Yep. That is something you see pretty rare. But TRZ on our screen. TRZ med kit noise cancel-ийн удаан байшин дотор хөвтөж байгаа Elementrix Yeti Uta за байшин доторсон. Гараад багиндаа суугаад яваад өгдөм байна. Тэдээ цороо Жанмарын снайпер нокдауныг өгсөн. Цороо no feeder хоёр дахь нокаут. No feeder снайпер дахь хоёр дабл нокаут өгсөн DDIS-ийн урт. No feeder гүзэж kill point авна DDIS-ийн хөө. 3 kill point хийгээд авсан Жанмар Esport. За Доотлоос A1 Esport-ийнхаас спрей ороод ирсэн. DDIS on top машинаас смоклаад авах хэрэгтэй. Well, almost knocked out. Takes a lot of damage from the distance as he has been spotted out by the players from A1 Esport. Does manage to stay on his feet though. And his teammates are going to be happy about it because now they have information as to where they have. DDIS guys 3 kill point хийгээд авчлаа. За A1 Esport-ийн доотл Katka дээрээс спрей өгöd гэлсэн. Janmar Gyalsen болон Wow. Дэмжээдл байгаа шүү бата. За батагаас дэмжээд л байгаа шүүгээ 5,000 төгрөг дэнэ шаарж ирлээ. Маш их баярлалаа бро. Баасан ч ганц зэрэг IT гэж комент үлдээсэн бол та ядрахгүй байна уу нэ азаа дэлгэр. Үгүй юу ядрах вэ энэ ч та. Ийм гоё тоглолт тэгээд дээрэс нь Монгол 5 баг тамирчтай дэмжиж каст хийгээд сууж байгаа үнд ч та ямар юмных нь ядралтай ах вэ? Let's see, as you said, they can go for some spoilers, be a spoil sport, but ядарчсэн ч Монгол баг тамирчдынхаа огшоосон тоглолтуудыг үзэл сэргээл ирнэ штэ цаашаа. За IT спортын бол одоо зоны центрийг маш гоё эзэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл Жоржийн хажуудлын өндөр уулан дээр IT, Godless, Alex нар байр эзэлсэн Ziol, IC нар тун ойрхон цайтай. Баг тамирчдын rotation бол центрлэгөө хөдөлсөн харагдана. DRS Gaming Zone сүүлдэж буй Blue Zone-тай урдж зоргоо орж ирэх бол DDIS Warriors-ийн зоны центрлөө урж чиглээд ороод ирж байгаа юм байна. Dax Struggle яаж байгаа Gremlins руу хоёр тамирчид яваад өнгөрсөн. За суулж чадсангүй. Dax Struggle болон Spike гэсэн дуу тоглож дүүлсэн байгаа. Батарч батал өнөөдөр гал байна шүү л гэсэн байна. Тэгэлгүй авах те. Болтатор Amka IC гэсэн байна. 3 чекин штэ сэргээш хэрэгэлсэн мэдл байгаа сте гэж тэгэлгүй авах те. За байгалийн нэг дэх трофонд MONGOL Light Machine Gun 7.6 ширхэг 3 сеттэй стокны амт буусан байгаа юм байна. Зайци дабл чекин харъя гэсэн маник наран бом очор. Эвэн ко Жанмаргийн ганартай. Жанмар Gyalsen ганцаараа соолоо үлдчихлээ. IT Godless DDIS Joker-тэй нокдауныг өгсөн бодол ёо царчгаж. Монгол багууд TOPT аваад ий төлөө. Монгол багууд топ 5-д төлөө гэд 1000 төгрөг дэнэ шаарж ирсэн байна. Баярлалаа. Зайци дабл чек харъя гэсэн байна. Одоо дахиад нэгийг иднэ гэж баярхан их хоёр. Gremlin Stormers-ийн Fear Memo нар eliminated болсон Ravdi болон Dictator нар тоглолтыг цааш хөрвүүлж байгаа. 1 kill point-тэй багаараа IT Sport-ийн одоо бол нэмэх 1 point-ыг авцсан явж байгаа. IT хэдэд явгана бас IT Sport-ийн 2 дугаар байран дээр явж байна. Skylight Nima за дээдлийн high ground-аас Spooky болон Lucifer нар явж байгаа гэсэн. За сэлийнхэн бол Skylight-ийн Nima ерөнхийдөө 3 талаас нь бүсэлсэн гэж харагдаж байгаа. Зурлал тэр газрын руу харагдаж байгаа юм байна. Skylight AG Silkset нокдауныг өгсөн Skylight Nima. Ай яя. Кэсэ.
дуусгаж аваад кийлдсэн. Сэлчик гинэ цагш. Болдог бол нэрээ сэлчик идүүлчмээр л ш. Тэдэсвэрс дөг Жанмаргийн Гялсын дуусгаж Жанмар Эспорт дэлгэнэт болж байгаа юм шиг байна. За тэглгүй яг тиг кийлтэй 16 дугаар байран дээр Жанмар Эспортын дэлгэнэт болсон. All they need is 5 more points and they are in top 12. 15 тимийн 52 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлэн Сэл Спортын за Баян-Монгол орол руу ороод ирлээ. За 2 дахь байгалийн дараахан DEMJEY түргэн армагтай 5-аас 60 шиг 3-та West Helmet за 100-та Kittийн хамт унж байгаа юм байна. IC одоо гяндаж байгаа DRS жаахан зай авчих бол гэсэн байна бата. Зэнлэсэн уушгаа. Гатка IC байлж байгаа high ground хоорны хоёрын хооронд татсан. За гэхдээ энэ зоон доошоо Гатка тал руугаа ерөнхийдөө тэр Dax-ын struggle гэсэн тоглогчийн байгаа байрлал руу ерөнхийдөө бэлрүүгээ татчих магадaltaй зоон байна. High voltage rotation-ыг л DDIC-ийг мөргөөд ороод иртгүүл юм байх та. Одоо баг тамирчдын үед одоо үнэхээр 12-оос хойшоо байлж байгаа баг тамирчдын үед бол 12 руу орох тулааныг хийх ёстой. Ийм одоо тэргүүн нэн шаардлагатай. Map. DDIC-ийн Trent гэлдэ тун орхон зайтай. За MABETEX CD Sport-ийн Zakiгийн хажууханд ороод ирлээ дээ. Баян-Монгол хараал дээр. Арт байгаа баг өнжиж байгаа юм байна. Одоо DDIC-аас эрт унаасаа гээд мөрөөдөд сууж байх та. DDIC-аас топ 12 go гэсэн байна. Бадмаа батчлан тэглэгээ явах удаа Жанмара шал арчиж даа гэсэн байна одоох. Заки бол noise cancel-сэн яг 3 дахь байшингийн дээвэр дээр сууж байгаа MABETEX-ийн хажуу талд нь яваад л байна. Бусад тамирчид нь артлын гүүрэндээ байрлаж байгаа. За нэршлийн гой топ тамирчдын Livik map-ын тулааныг үзнэ гэдэг бас гоё юм. Би бол айгу хүлээгээд тэсэн ядаг хүлээгээд хууртхан шиг нэрангэл map дуусчаасаа гэж бодоод сууж байна. Магаш байгаа юу гэнэ баасан зэрэг урангуй магаш бол амралтын өдөр буюу баг тамирчид маань магаш тоглолт байхгүй. Pmpl-ийн өнж өдөр тэгээд дахиад 6-аас тоглолт эхэлнэ. За MABETEX-ийг шууд зүгээр чимээг noise cancel хийж байгаа MABETEX-ийг явуулаад өнгөрөөч гэж бодсон бололтой. Гэсэн чинь цаанаас юу вэ? Ахлаас нь байрны сугалчгаал алтлаад хоёрхан шат очиход байрны сугалчгтаас уртлаас нь spooky бас spray өгж явах хэрэгтэй. Apex-ийг дуусгасан цаа. CD Sport-ийн за 2 дахь килэгээд авлаа. Seal Zaki map-ийн Leog дуусгасан Lucifer дуус килдэж аваад ийхүү. CD Sport 3 kill point-тай үлдсэн MABETEX volley. IC Sport ажиллаад Trent килийнхэн шахаад аваад ирсэн Alex Seolner. Хашаа каврлж аваад машина сейфлж байгаа л байлхан дэндээс T2K-тэй. 6-нд оноо тгээс эхлэх үг нэ. Vic 2 нэмээд өргөжлүүлээд явах баха. Оноо тэглэн гэхэр чинь ч одоо юу болох юм бэ? IC Sport артлаас нь Georgian High Ground руу Trent гэлэн хөгсөд орж ирсэн. За Gatka руу татсан зоон болчлаа шүү доошоо. The next circle is going to shift down even more. Hard shifts after hard shifts down south. Trent гэл IC дараа хүрхгүй байхаа л гэж байна. Нэг дөрөвдөд тоглохгүй билээ. Уг нь бол нэг дөрөвдөд амарна гэсэн хуваартай байсан шүү дээ. Alex-ийн машин гацсан бололтой. Orange TRC Raid knockdown өгсөн Orange TRC Raid дуусгаж хийлдэд авсан. Atomic бишоолтэд үйлцэн. Бишоолыг унагсан араас нь Mamba ороод ирлээ. За элемжиг сайхан Orange хажуудлаас Mamba одоо зүүн бүхлээд spray өгөх хэрэгтэй штэ. Mamba унагсан Precious Atomic-ийг дуусгасан. За Elementrix-ийг TRC-г
3 kill pointтэй 14 дугаар байранд элиминашн нэгээд авсан Elementrix. Did this version Daxi Spike Pmpl Sa S6 Gat-гийн олон байшин дээр position эзлээд ороод ирсэн байгаа юм байна. They just wiped out the entire opposing side in the distance from even here. We do see the Daxi Spike тэнч noise cancel хийсэн байгаа. Олж дуусгах хэрэгтэй. Did this verse staying alive. They're really scared to take any sort of fights, and they should be. Yeah. So close, man. Imagine if you're not. За TTK хажуудлаас A1 Esport-ийн rotation дээрээс Gajor Rig суулаад авчиж байгаа юм байна. Rotation дээрээс их Gajor-ыг суулж авсан. Hitman уртл smoke дотор Sandish 17 minutes in. Did this verse-ийн Dax-ийн тоглогчийг дуусгаж авсан. Энэхүү 2 kill point-тэй болоод авлаа. Did this verse Go down. As the Warriors have gotten 2 more points. Trying to get legend. Хажуудлаас Hitman дуунчлаа. The open and well. Hitman Sandish Jane хоёр Hitman руу зүйгшсэн Sandish дахиад knockout. За Hitman энэ clash тоглолтыг манайхан бас санаж байгаа хаа. Хоёр тоглогч дуусгахаар шийдсэн. Jane ягаад гажиж Hitman-тэй дүүлдэхгүй байна вэ? За Kitted даж байгаа наашаа гажиж шийдэж байгаа юм. Sandish-ийг дуусглаа. Jane улаан болсон A1 Esport-ийн араас нь шахаад ирсэн. Co болон Sinister шахаад ирсэн. Sandish дуусган тодорхойлсон Trent гэлэн Jane үлдчихлээ. Яй. Sinister болон Co гсаар талж Trent гэлэн Jane эсрэг тулах болно. Oh my God, Hitman is just such a good player. He's a star player. Hitman ямар амар сайн тоглогч вэ гэж Sinister Jane өөрөө улаан. No matter what. And there you Jane-ийг дуусгаж авсан. За ингээд team Trent гэлэн 13 дахь байранд 1 kill point-тай унснаар 12 team-ийн 32 тоглож үлдсэн. За тоглолтод үнэхээр халуухан болж идэг шүү. High voltage Praven eliminate дээр тоглолтноос гарсан болол багаараа 1 kill point-ийг хийсэн high voltage зооны захад team, it's TTK. Saiwan Esport-ийн таймшдыг суглана гэж үзэж байгаа юм болоо да Malik Info Drugsтэй spray хөд билэн. A1 Esport-ийн Gat-гийн олон байшин мөрөх юм бол шууд Did Ice дээр мөргөж очих хэвээр. Oh, Malik, he does see go. Сая би бүр алж байлаа хахаа гэнэ 12-оос доошо байрлахаар яах юм бол тоо. Дээрээс байхгүй болж IC 2-тай байна. Тэгээд л саяны сталарт барилдсан байхаа яах уу гэнэ. За high voltage She just got vaporized in the air. That's how quick. Plays-ийн гадна тал Gramton Storm Valve-ийн унснаар Gramton Storm-ны kill point-тэй 11 дугаар байран дээрээс тоглолтыг орхиж байна. 10 тимийн 20-с талж зооны центр DRS Gaming эзэлсэн Venom Legends. За Venom Legends хажуудлаас high voltage орж ирэхэд тун ойрхон байна штэ. MABETEX Volley ганцаараа соло, Datrix Struggle ганцаараа соло уулцсан. Seal дуу тамирчид явж байгаа хэвээр. Players already Did Ice Wars бүтэн багаараа better spot. DRS looking pretty solid so far, considering the circle has been. Gat центр за Venom Legends DRS Gaming-ийн тоглолтын зооныг эзэлсэн байгаад байгаа штэ. За энэ сувг шуудуу байлгахад маш гоё байрлал байдаг да. Legends hiding these 20 High voltage зооны цахаас орж ирэхэд бэлэн. things being exchanged among teammates. This is a quite a good position for now. Elementrix Precious Silly Spooky-д knockdown өгсөн Map Volley IT Godless дээр knockdown өглөө Zaki Elementrix Precious гонсон Seal Lucifer Precious-ыг бүр дуусгаад байсан. За Zaki-гийн domination буюу 3 дахь kill орж байгаа юм байна. Esports, as we did see a few individuals getting taken out. Elementrix Orange ганцаар соло уулцсан Seal-ийн гадна талаас нь Molon-ыг явуулаад Orange-ыг шатааж алхаар шийдсэн бол Orange-ыг From the lads of Shack руу нуулаад оруулчлаа. that was lobbed, but now he has nowhere left to go. Одоо DRS китлээд хилтээд эхлэж байх таа гэнэ байх та. But it's not gonna Orange-ийн байгаа Shack руу мэдээж net малаа явуулах юм бол Orange eliminate болох нь тодорхойсон. Seal Sport-ын гурлаа шахаад эхэлсэн. Яа, нэтэнд нь Spooky орчлоо. Дахиад хоёр дахь нэтэнд нь орчих үедээ. За Orange шатаад явж байгаа. Шатаад уссан Lucifer. Elementrix 3 kill point-тэй 10 дугаар байранд eliminate болсон 8 тимийн 9 26 тоглогчтой араас нь 9 дээр MABETEX tick kill-тэй унсан. High voltage Did Ice Wars spray-гээд эхэлж байгаа юм байна. Deadice Warriors all 4 players up so far. If I'm not Болтод Ramka IC гэсэн байна. thought there was a casualty before, but they were able to get the fallen player back up, so that's a good thing for Deadice Warriors. They're looking like a well-oiled team, and there's a big chance they might be able to secure. Did Ice Wars-ын тамирч East Bank-ын дараа хэглүүлсэн. Position. Yeah, very good position for now, though. Let's see. Jiggle, he's just keeping an eye on those exit points. To be High prepared when voltage. the players fall DRS to Killer White the IC Warriors. IC дээр knockdown өгчлөө. He will have his opportunity to take them down.
Three-man lineup remaining from the side of high voltage in this game. Venom Legends doing a pretty DRS phenomenal rule job зөөж so галцсан far. 2 kill point-тай явж байгаа. IT Sport-ийн instinct зооны захруу ороод ирсэн. IC-г алдсан 4 kill point-тай IT Sport. I would say just get 2 more points. За 5 дахь зооны шахаа явагдаж дууссан. 6 дахь зоонд татхад бэлэн. CL Sport 5 kill-тэй 8 дээр унчлаа. 8 дээр унсан. 7 teams remaining, 21 players still alive. So that's an extra point for placement right there. IT Alex дээр knockdown ирсэн. DDS Warriors-тай high voltage байлдаг гэсэн Jiggle DDS Warriors Sneaks дээр knockdown өгсөн. Godless гинчээс DDS Warriors East олж хараад display өгсөөр Godless knocklаа. Nickel сум очоод Godless knockerч хайлтаа за smoke руу явсан blind spray-тэй аимшигтай очиж энэ да. 7 тим 20 тоглогч. DDS Warriors-ын өөртөө зоор гаргахтаа шууд knockerч нь олж дөг шахаад очиж байгаа юм заа. Range ортолж байгаад нээдэг явуулж байгаа юм байна. Godless ял за revive явагдаад амжсан байх хэвээр да. За тун ойрхон ирж штэ. За ямар ч байсан босгоод ирсэн. Zero дээр revive явагдсан. Datrix game 3 kill-тэй 7 дээр урсан бол 6 тимийн 19 тоглогчдын дайс өрсөн бүтэн багаараа гоё явж ин да залуучууд уг нь. Болтод Pmpl Love гэсэн байна. IT Sport 4 kill-тэй Godless болон Zero гэсэн дуу тоглогчд үлдсэн. За плейсны гадна талаа IT Sport болон DDS Warriors байлж байгаа. Zone центрик DRS Gaming бүтэн эзэлсэн зураглалт бидэнд харагдаж байна да. High voltage зоргож ичсэн Zero дээр Doki spray очсон knockdown-ыг өгсөн. DDS on top high voltage Jiggle knockdown-ыг өгсөн. За high voltage болон DDS-ийн байлгахын зүүштэй өргөжлөдөө таанд цаашаа DRS Gaming-тэй байлдах хэрэгтэй байна. DDS Warriors 6 kill point-тай за тун амжилттай тоглолт өргөжлүүлж шүү. DDS-ийн ядаж 12-ыг орох хэрэгтэй байна да. DDS хойно л унах хэрэгтэй шүү IT гэж байна. За DDS guys болон Venom Legends яг энэ сувг шууд тодорхой бие бидэд байлгаа тун ойрхон цайтай болсон да. Venom Legends бүтэн багаар явж байгаа. DDS on top. Док IT Godless-ыг дуусгаж байна. Ийм IT Sport-ийн 4 kill-тэй 6 дугаар байранд унсан бол 5 тимийн 14 тоглогч. За DDS-ийн Venom Legends-тай байлаад гэсэн. DDS is нүүрцэд яа гяд нүүрсдийг унгасан Killer White-ийн East-ийг унгаж байгаа юм байна. Яа тэр тулаанаар шилжихгүй нэ. DDS болон Venom Legends-ийн тоглолтыг бид нар харуулад байна. За Blue Sun шахаж гисэн Reason унсан. Frag by eliminate болох нь тун тодорхой болчлоо. 5 тимийн 14 тоглогч. DDS Warriors Dog DRS Delta дээр knockdown-ыг өгсөн. Dog Delta гүцээгээд авсан. 5 тимийн 12 тоглогч тоглолт өргөжлөж байгаа. Turodoving grenade дээр унгасан 1 kill. Rips-ийг дуусгасан. DDS Warriors Doki elimination за нээд нь унгаж байгаа kill орчиж байгаа юм байна. Venom Legends Gangsta зоны захад Snake-лэд шар усан дотор хөвтсөн байна. DDS Warriors Venom the Chicken дээр урагшаа гэсэн байна. Temka ICD IT 2 дугаар байранд явж байгаа шүү. Би сая яаж ирсэн. DDS Warriors бүтэн багт амарчд явж байгаа штэ. Гоё байна штэ. 5 тим 11 болж high voltage assassin solo, Venom Legends Gangsta solo, DDS guys-ийн гуруула. DRS Ganti solo. 7 зооны шахаа явж гэхэд ердөө 10 секундын хугацаа үлдсэн байна. Үн тэрнээс kill message хараад явж болтгүй юм байхдаа DDS Warriors гэлээ. Wow, nice гэсэн байна. Мөнхнөсөн насаа. Zone центрик DRS-ийн эзэлсэн байгаа. East DRS Killer White-ийг дуусгаад өгсөн. DRS-аас их соода татаж Gianti ганцаараа соолоо үлдээчлээ. DDS Warriors-ийн chicken юм шүү дээ манайхан. 5 тим 17 Assassin-ыг дуусгасан Venom Legends Gangsta өгцгнөөс нь ухчихлаа. Gangsta Venom Legends-ийн 6 киллтэй high voltage 5 дугаар байранд унсан. 4 тим 9 тоглож. DRS Gianti ганцаараа соолоо үлдсэн байгаа. As well from the RS last player surviving for his team, so basically it's going to come down to DDS Warriors-ийн их хараад байдаг шүү Gianti. Warriors, apologies, a team with all 4 players who in a game that mattered
a lot to them and За DEMJEY-ийн бол зооны гадна талаас орж ирнэ. finals already have in fact pull out an amazing performance and it's DEMJEY guys-ын залуучууд Venom Gangsta үзгнөөс нь ямар нэг юм хийх л бах та DEMJEY дээр. There's Gianti юу болсон бэ? Ста тэнгэр нуржсэн чинь газараас өдлөхгүй. Зүүн одоо coverтай газар снеклэд хөвтсөн байгаа бид харж байна. Venom Gangsta зоондоо шахагдаад уушаа гүйсэн. On top тэр knockdown өгсөн. Гэхдээ цаанаас нь Gangsta шууд play сандаа юм. За Venom Legends 6 гэлтэй 4 дээр унсан. DEMJEY дээр knockdown-ыг өгөөд амжсан Snakes уушаага нээдэгээ уулж байна. Too low уушаага шахсан. Gianti-гийн байгаа байрлалыг та нар харчтай хоёр тунал гэж бодож байгаа тийм хүн бол одоо. Нүүрзө too low smoke blind spray явуулмаар байна. Төр унгаад авсан. Цаанаас нь Cherry унгаж байна. За DEMJEY-ийн тэмдэгт тасан хоёр тимийн 5 тамирчид буюу Gianti 2 дугаар байранд тунж үлгэж Snake хөвцсээр байгаа тийм хоёр тусан DEMJEY-ийн хамгийн сүүлийн map болох ийхүү Wrangle map дээр chicken dinner болох нь тодорхой болсон. Gianti ямар 4-1 хийж чадах ч үштэй. Clutch хийж байхгүй л хөтэ тийм хайр байхгүй бах та. Easter knockdown өгсөн нээдэр өгж байна. Хоёр дахь нээд. Gianti баруун бэхэлж хат нь артлаар нүүрцэж явж байгаа. Нүүрсэр дээр knockdown өгсөн. Дог. Gianti гулаалгасан. Дог ноксон. Oh my gosh! Snakes. Яа, Gianti зооны гадна татаагаа штэ. Snakes гиттэй дараачтай бро. Хоёр гиттэй мэн 10 байна штэ. Гитарч амжихгүй. Яа, DEMJEY. Nice штэ залуучуудаа. Гэхдээ Gianti яг юу хийсэн бэ сая? DEMJEY 2527 damage-тэй 12 kill point-тэй 27 одоо оног цугласан overall ranking 9-р байрлал орж ирсэн. За ямар ч байсан Livik map дээр бонус тоглох хэрэгтэй баг тамирчид маань өөрсдөө авчирч чадлаа. Вау, өстой жинхнээс өгцөний булчин бол сая үнэхээр чангарсан шүү. Сая одоо Gianti ингээл clutch хийгээл хүмүүс унгаад эхлэнгүүт нь юу болоод байна гэсэн үнэхээр зоон манай талдаа зоон татхыг хүлээлээ л дээ сая гэж чинь 5 map-ын 4 Монгол chicken 4-1 шалхныг нэ. DEMJEY nice гэсэн маань үнэ бол очрох уяг. Сая DEMJEY бүр амар тэнийг юм хийчлээ тэхүү гэн. Гэхдээ chicken санаа зовох зүйл байхгүй. Одоо DEMJEY гэсэн маань free find болдог гинэ арай гэсэн байна. Хитрхи яруу байна гэж нэг наран бом очир. Яа. Listen, Johnny, I should be the one to put on the glasses because my prediction's right, all right? I'm tied up with you now. 3-3, baby. What's up? But with that being said, we're gonna push to a short break. We'll be right back. За, хэсэг сатханаар иргэд хэлнэ л гэж чинь. Яа. За, манайхан одоо бол комент дээр санс хэлээ солилцъя. Сая гэхдээ бас үнээр амар өсч. DRS 2 орчоогүй байгаасаа гуйл гэж ин хаги. Смоклож явахгүй шууд малтаар гүгээд тэгснэ 3 хүн алдаад арай хинчек хийтлээ гинэ. Яарч байгаад балгах төгтөө. Ер нь бол балгах төгтөө штэ. DRS gaming нэг хүн арай амар нокуудыг өгчлөө гэж байна. IT хайчих байсан юмдаа уулан чичээ дуусчих юмаа гэж. Дөрүүлээ тавцтай байсан болохоор унаад байсан шүү гэж Баска. Үнэхээр бас нэрээ сая болол бүр яавалч яачих игдтэй мөчтөр тулж ирлээ шүү дээ DEMJEY залуучууд. Гэтэ 100% эцсийн мөчтөр ихтэй байсан л та яаж клатч хийсэн гэж бодсон. Гэтэл хийх төглөө. Яг нь 100 нь бол үнэхээр хайртай DEMJEY талд байсан. Одоо ингээд Livik map-ийн шилдэг одоо 12 багийн тулаан тунж үлдсэн байгаа. Now, ladies and gentlemen, first of all, we're going to be looking at the rankings of, well, the game that just happened, then the overall rankings. DEMJEY сая жоохон төвчөртэйсэн бол айлын талд дэмиг хийл болчлоо. Хушгины модны навч гинэ. DEMJEY баталгаагүй зүйл дээр бардаж байж балар шахлаа л гэж байна.
Zone матлал бай. Zone үнэхээр талд байсан. Snakes-ийн талд байсан шүү. Zone Snakes-ийн талд байгаагүй байх юм ба байгаагүйсэн бол бас хэцүү шүнээрээ яг үнэндээ бол. За DDS version талж Dog-ийнхүү MVP толгочоор нэрлэгдээд 957 damage-ийг 5 kill point-тэй үзүүлсэн. 164 Helen down, 2 knockouts, 2 headshot гэсэн өгсөн үзүүлэлтээр DRS өөртөө гүйчихэд 3 оноос сул өгчлөө. Буцаад 2 дахь байр өөрчлөгдчихлөө гэж байна. IT 1 оноор 3-т орсон гинэ. DRS 2. За яах вэ? Hashtag Necro in the chat. Come on, guys, let's go. I'm going to be the winner. But with that being said, DOK 922. Zone natural chicken lээ гэж бата. With 2 headshots and 26-47 survival time with 2 knockouts and a healing done of 164. I mean, Deadeyes Warriors. Free point төгөөг болчихлоо чинь. Мундаг баян залуучууд гэсэн маань нэргүй отор Хатанбаатар. Overall, we saw a nice calculated game, just like IT did in Santa. Одоо bonus IT 30-наа DRS гэсэн байна. Одоо бид нар түнхээр сонирхолтой map-ын талаар үлдсэн байгаа. Overall rank ихний 12 тимийн Livik map дээр bonus point-ийн төлөө өрсөлдөх тулаа үлдсэн. Instead of just running in together from a single direction, we saw the players split in 2 different directions, allowing Gyanthe to isolate those fights. And the Warriors, I mean, the match almost slipped out of their hands, but Туршлага дутуу байна. Яарч байна? Сандарч гинэ бата. Well, they got a little more, like a few more, just for good luck, you know. And this was an impressive performance, but then again, Necro, where were games like this before? Like, we saw them play really well on the first day, and from then on, they just went completely missing. Yeah, they just definitely were quite missing right there. So flip focus Dokiaras Jaras Ganti Deadeyes Turulovs Jaras Eliminatrix Orange Deadeyes Wars East гэсэн тоглогчид. Доо матч юм уу гинэ. Доо матч энэ төргийг хүчтэй зөв full squad-аар өстэй. DRS gaming амар тоглолтуудыг гаргасаар энэ шүү л гэж байна. Арай л яаруу санагдчихлаа да. Free point өчлөө гинэ. 30 модны навч гэх. Энийг 2 модератор ажиллаад байгаамаа чаваас. Нэг нь хошигтай модны навч, нөгөөх нь нэг хүн бэ гэж. Сая гэтэлж байгаа байхад гэж бодож байсан байх л та гэж байна. Ер нь яг тэ тэгээд бид нар ч гэсэн дөрвөөсөө нэг үлдчихлээ гэх юм бол дөрвөлээ л гараал шахаал дайрдаг штэ. From all of those fiascos that were taking place towards the Gatka farms and also the Everest area. And then as soon as the circle just moved in, it got smaller and smaller. We saw IT-ийн хоёрдоо бариадаас төгсчлөө гэсэн байна. Pretty early as well. And again, a very, very interesting game. I think this was the first Gatka circle we have seen in the last 5 days on a random. Probably, yeah. Yeah, we have. So again, the circle was really interesting, and the way the players of Deadeyes Warriors хамгийн олон kill дөг, хамгийн өндөр damage дөг үзүүлсэн, хамгийн олон assist-ийг Lucifer 4 assist өгсөн байна. За эрүүлэндийн үйлчлэгээ 649, IT Godless. Deadeyes Warriors явж дууслаа шүү. Эндээс яа барагдаж өглөө штэ ёстой андуурч ирээд агаар самардаа шатлаа шүү бурхан мэн гинэ. Гэхдээ сая зоогоо хүлээх хэрэгтэй байсан да гэж нэг наран бом очор. Энд чин тэмцээн хайр байх шүү гэж байна. I mean, it's a very, very small map. Бүгд нь орой минь шинэ үзэж байгаа хүмүүс follow дараарай гэдгийн дунд тэрэн дээр ягаад reply хийгээд эн чин тэмцээ хайр байхгүй шүү гэд ороод ирсэн байгаа юм бэ. Шаман, машууд шаман. Сүүлийн тоглолт машуу байлаа гэж байна. Иг наран бом очрох яар угасаал болж байна. Ядаж нэг хүнээ туршилтын тулаа болохгүй дээ. Туршлага муу байна. Хошигтай модны навч. За, ингээд 25 дахь map-аас DRS Deadeyes Warriors 27-ыг цуглуулсан бол DRS 18 оноо, Deadeyes Guys 16 оноо, Venom Legends 14, IT 8, Silly Sport 6,
MABETEX нэг оноо цуглуулж чадсан байна. Тэг эсвэл машинаар cross тахгүй л гэж байна. They are going to be left behind. Gremlin Storm with 2 already too far away in terms of making it into the top 12. MABETEX just 1 point secured. So someone is За битгий олон юм ярьцгаатай монголчууд бүгд сайн байлаа 4 chicken гэж үргэлжлэлцэг битсэн бол ядаж смоклчихгүй л гэж байна. IT хоёрсан бахан бачлаа бааны. So there has to be someone that got pushed out, right? So who was that team? I think so it has to be MABETEX was barely on the edge, right? No, it was Gremlin. Chicken бол chicken битгий нэг хэмэл social толгойд нууд гинэ. Сайн байна, өшөө зөрөгтэй байна гэсэн байна чи Батбуян. On the edge, they were on the 13th position. They were on 13th, but there was one team who was on 12th spot and only 5 points ahead. It was Janmar, I think. I think so, yeah. It was definitely someone from that, but yeah, GSM was all the way at 16th spot, so it's not GSM. But yeah, the overall rankings are definitely quite interesting to find out because, again, the overall rankings are going to break down all the storyline and confirm which top 12 teams will be moving in forward. Top 12 go гэсэн манай отгонжлоо авахтай билээ танхаа. Бочлоо нэг хот гинэ. It is going to get heated up as well. Because bonus points for the grand finals, everything is going to be on the line as well. The performance you deliver now is going to decide Дидээс вэрс чадлаа гэсэн маань одоо ер нь дидээс вэрсийн угаасаа дэшээ явах хэрэгтэй байсан 13 дээр бичээд явжсэн баг тамирчид шүү дээ. Тэр тусан болоод бас шансгүй байх байлаа да. It is going to be quite tricky for us to do all of the math that quickly. Тавт мафтер chicken хийгээсэй гэж юм уу? Bird Batoka. We're going to wait for the production to show the rankings on our screens. But before that, I believe next thing that's going to happen, Necro, is the Oppo F21 Pro moments that we are going to witness. And again, the best part is that we get to see those clutches once again. That clutch fight in the very end. 5 оноор хоцорчлаа эцэг 3 юм байна гинэ. Аха. Зэсэн их Irangel mapping top moments. A man walks in and gets shot at. Одоо Livik map-ын тулаан бид нэр хүлээж байна. 12 тимийн топ 12 тимийн оролцох Livik map. Is still keeping me guessing. Why was that move made in the first place? And something needed to be done there, right? Because SK49 just walked. Livik бас Монголын гэсэн маань баярхуу энэ хоёр. He knows that there is a threat lingering around him. He still doesn't care. He just walks out in the open. But Энэ ara Giant-ийн ихний нэдэнд East орж байгаа. One thing we know for sure, but they still have 2 more weeks in the future. So Баруун цоглоод Snake-ийг East-ийг гүйцээсэн. Дахиад нүрзүүдээр ногтаавна. it's not something to rely on. За тэгээд дууссан. Want to thrive to be even better because Dax last time were better than what we're seeing this time. Damage graph in front of us. Didas Warriors 2527 damage-ыг 12 kill point-тэй үзүүлсэн бол артлаас нь Didas Guys-ийн 1949 damage 6 kill. DRS Gaming 1606 damage 6 kill-тэй. 1421 damage 4 kill хамт IT Sport-ийн үзүүлсэн бол Silly Sport 1259 damage 5 kill. A1 Sport 1140 damage 5 kill-тэй үзүүлсэн гэсэн үзүүлэлт бид таагдж байна. IT уулан дээр арай л удлаа л та гэж батарж баталга. За. 25 map-ын дараах байдлаар DRS Gaming IT Sport-ын дээр гарч 215 оноотой 2 дугаар байранд бичигдсэн бол IT Sport 210 оноотой, Godlike Stalwart 253 оноотой 1-р байр хадгалсан байна. DDIS-ийн 2 байр урагшилж 5 руу орж ирсэн. DDIS Warriors 4 байр урагшилж 9 руу орж ирсэн байгаа. Elementrix багтсан байна. Skylight багтсан. Trend Dugal 1952 DDIS High Voltage. За одоо ердөө 2 багийг харъя. Livik багууд хаана буухаа мэдгүй тэрч богод гойгоо юм болох байхаа гэж энэ Батма батчлаа. Livik-тэй бид нар би юм бол Livik-тэй тоглохоо мэдчтэй энэ шууд буугаал алдчихдаг. Энэ гэхдээ техниктэй хүмүүс. C12 Rob official 12 дээр MABETEX Sport орсон байна. Харамсалтай City Sport-ийн 18 дахь байран дээр инхүү орж чадсангүй. Venom Legends орж чадсангүй, Janmar орж чадсангүй. Wiz Club орж чадсангүй. What just happened here? DRS давуу тал нь гэрнэд 2 гэрнэд үлдсэн давуу тал болсон. DDIS Warriors буруу үйлдэл байхгүй.
Дидээс Warriors бол том багуудын том асуудал шүү. Маш сайн баг гарч ирж байгаа гэсэн маань нотгомжлоо авахтай бэлэг таахаа. Одоо нэг Livik байгаа мөг. Тэг нэг Livik map-ын дулаан байна. Зинга дэмжсэн MABETEX IT Starboard Didээс Warriors гэсэн дөрвөн баг тамирчдынхаа халлуухан Livik-ийн дулааныг хүлээн авахд бэлэн болоод байна да. Top 12 teams. Livik. Well, top 12 teams moving towards Livik, as you said, Necro. And again, for a game that's going to be extremely important, as important as the previous 5 matches that they played. But ladies and gentlemen, let's have a look at the point structure for Livik. Because only 12 teams are going to be here. If you finish first, you get 10. You finish second, you get 6. You finish third, you get 5 points. You finish fourth, you get 4. The point structure нэгдүгээр байранд орох юм бол 10 оноо, 2-т бол 6, 3-т бол 5, 4-т бол 4, 5-т бол 3, 6-т бол 2, 7-т бол би одоо ямар сүулдэ тарч та. 7-аас 8-д 1 оноотой. 1 elimination point, 1 kill, 1 point. Didээс Warriors үзэхэд журамтай байна шүү. Монгол багуудтай амжилт гэсэн байна. Livik гоё тулаан гарнаа гэж мундаг залуучууд гарч ирж байгаа гэсэн байна. Баярхуйн хоёр. За одоо ураад өг гэсэн байна. Батурж Батуулга. За одоо ураад өгөхлөлтөө сайн тоглолцоолоо. Дэлхийн аваад IC Starboard 2 go Монгол баг оролцох эрхээ авахд ойрхон байна. Амжилт гэсэн байна. Үргэлжлэлцгээе. Одоо map-ийн эхний 3 амлын сугны үсээ хусан игнэ. Оо за одоо map эхний 3-т гэж байна. Map эхний 3-т орох юм уу те? Орохгүй бодлоо чи сугныхаа үсийг хусах юм уу те? Тэгээ ороогүй байхан бол сугны үсээ хуснаа яаж батлаж харлах комментэн дээр зураг оруулах юм уу? За Starboard-ыг чек хийдэн гэж prediction дэвшүүлсэн бол Necro гээд Johnny үед Starboard гэсэн байна. Код тэр адилхан 3-3 харьцаатай таасан байгаа. I'm already tied up with 3 correct predictions, but I just want to topple him over, you know? Now the problem is, even he picked it up, and if they actually win, we're going to be tied again. Yes. Oh, let's keep moving forward like this. Хуштай чавганы навч болчлоо. Одоо чинь хуштай самарны навч биш юм уу ч одоо. Манамад. I'm never gonna let that happen. But the Livik game, man, much more smaller map, Johnny. Much more smaller, much more. Маш жижиг map те, маш жижиг map. Yeah, I mean on my screen it's like that big only. What are you saying? It's a small map? It is a small map. Yeah, it is really small map. It's the smallest map. За тийм ээ жижиг map хамгийн жижиг map. Үнэхээр жижиг map. Одоо юу гэж чинь нэр. Одоо Didээс Warriors-ыг тэрч буугаад цэвэрлээд өгөх хэрэгтэй гэсэн маань баярхуйн хөр анх удаа үзэж байна. Мундаг тайлбарладаг юм байна. Амжилт гинэ үргэлжлэл баярлаа. Сугны үс easy гинэ. За. Энд нэг хүн сугны үсээ усгаар болж байгаа шиг байна. MABETEX ихний 3-т орохгүй бол тий. Map туршлагатай чадварлаг тул одооноос тоглолтоо хийх байхаа гэсэн маань одоох. За энэ Livik төр нэрээ яах юм бол аюу гэж бодож байна. За зүгээр Livik төр аль баг чиг идэх бол заавал Монгол гэхгүй шүү. 12 багаас хэн чиг идэн гэж бодож байна. Амар сонирхолтой. Энэ бүр амар сонирхолтой тулаан болно. With the way everything has been designed inside of the game, and it's extremely fun to play. Especially these lads are going to play it in a competitive. Сайжирч байгаа кастер шүү. Дэмжээрэй, like, share гэсэн байна. Атгамжлаамтай бэлэг тахаа дэмсэнд баярлалаа, бро. Одоо IC оноогоо барих хэвээр 2 тарих 5 оноо DRS-тэй тэрч буугаад алах хэрэгтэй. Хуштай модын навчаас. Баярхуйн хоёр Starboard гэсэн байгаа BM дарж IC гэсэн байна. Заавал Монгол баг гэхгүй зүгээр аль баг нь чиг идчих болов гэсэн та нарт ямар нэгэн таамаг байвал надад бас бичиж үлдээгээрэй. Much more smaller map. Shotguns are even more deadly. Let's see it, man. Shotguns. Trento kill идэх байхаа гэсэн маань хишиг дорж. Аллах хийж чаддаг баг дахиад идэх байх гинэ Баттур. Алтнаа Starboard гэсэн бол инхтер Starboard гэсэн байна. Бат буюу Starboard гэсэн байна. Livik map ихэлсэн залууч та. Ста жигнээсээ кофенийхаа хилдгээр дээлийнхаа заах одоо юу байдیں۔ 20 маг мушгаа суухаас
IC одоо дуулахнаа гэсэн байна. IC гэсэн байна. Гадаад агаас бол Skyded Gaming гэж. За. За ойр Clivic map дээр ч одоо ийм хийгээгүй. Энэ одоо нисэж байгаа нь ямар зурлал байна? Well, let's see the first fight. Энэ одоо юу мөн хайцсан бэ? Мэдчтэй нэг Grahosтэй буусан байна. За Grahos мэдчтэй нэг Crabgrass-ыг мэдж байгаа. IT Sport Electronics-тэй хамтдаа тэрвэлдэж буусан. За Trent Tugel болон 1950 гэсэн хоёр баг тэрвэлдээд буучлаа. Бусдаар бол гайгүй шүү дээ, тий? Бусдаар бол 50 амгалан, үнэндээ 50 амгалан биш. IT Sport-ын Gremlin Electronics-ыг энэ чинь зүгээр ураад тастаад өгөх хэрэгтэй. Хажуу талд Neon Sport-ын бас байгаа юм байна. IT хайвуулж map гээл үлээ игнэ. 12 тимийн 47 тоглогч. IT Elementrix. Энэ лиг бүр шинжлэхтэй тийм болцсон лөө. Үнэхээр шал өөрчлөж. Айл залуудаа тоглодог гэсэн лиг биш болжээ. Elementrix Haitami орж ирсэн Orange Precious Special. That's going to be fun. It's going to be exciting. It's going to be intense. Imagine the adrenaline rush right there. Энэ одоо алаа юм шүү. Мэдчихтэй мөн үү? IC гол чад спрей өгсөн Haitami. IC дээр жижигхэн дэмэж өгөөд амжсан. From the window, if you can shoot at the opposition, that means they can shoot towards you as well. Need to be extremely careful. I love this format. I love it. It's like as soon as you see the map. Шин нотхийн хаана бухаа мэдхгүй жихэн гал гаргандаа гэж байна. Wall энэ галзууруулах байхаа л гэж таамаглаад байна гинэ. Хуш мод навчгүй байгаа шүү манайхан. Манай модератор яаж Trent Tugel-ийн 1902 DVL Boyd knockdown-ыг өгсөн. Jane entry тулна. Enter the Jane knockdown өгсөн. Jane улаан байсан штэ. Trent Tugel sandwich болон rig elimination болсон. Jane нөхөө баг тамирчдын өшөөг авахаар 1952 дээрээс entry elimination болгоод авлаа. Legend bashing-ийн цохоор нээдээ өгдөө даант дээр нээд нь орчлаа. Legend-ийн нээд. За Legend 2 дахь нээдийг өгнө. DEMJEY Warriors нүүрзүү DEMJEY-ийн on top дээр knockdown-ыг өгсөн. Дахиад нэг нээд явуулал нэг нь elimination болж нэг нь knock-орчих боломжтой байж штэ. DEMJEY Warriors гэсэн маань хүлээ болд дотор. Join him in this action, but closes in on this barn so that he can be a little bit more precise with the nades. Has the M249 on his back as well. Can use that to just mow down the players. Legend бүр шахаад орсон дахиад нээдэг атгаж байгаа мэдээж. Is going to try and see if he can challenge Legend in this position, but the nade drops to 1922 kill point энтерга алдсан. Legend Jackster дахиад knockdown-ыг өгсөн. Devil Boy Legend атлаа shotgun-да дуулаан болгоцсон штэ. Нэг хэн shot өгөх юм бол Legend унах байсан. Yeah, it's so sliver that Jackster Riva яг тогломжтой. За Electronics биш бол IT Zol дээр knockdown өгж харагдсан. Даантыг цалимарыг харж байгаа танаар. Манай каст мундаг тайлбарладаг шүү. Үзэгчтэйгээ үргэлж хамт байдаг шүү. Манайхан гэсэн байна. Баярлалаа. Лайв ухаж үзэх болмаар байна гэнэ Бадарха YouTube Caster Munzu гэсэн channel дээр лайв яг хамтдаа явж байгаа YouTube channel-аас нь ухаагаад үзчихээрэй. IT Sport-ын Zol дээр knockdown ирсэн Electronics Alex Electronics-ын Haitami дээр knockdown өгсөн. За шууд барьж байгаа юм байна. Alex гарч ид буцаж шахах гэж байгаа татгашаа татчих байгаа юм байна. Electronics-ийн 2 knockout-тай болсон. Haitami Bashingar cover-тай орчиж байгаа юм байна. Trent Tugel нэг хилтэй 12 дээр унсан. Диас төсөлтөй энэ эрдний хүн одвоо яшиг гараа санаанд ороод байт юм гинэ. Гадаа засан бороо энэ цум бороод гоё яана гинэ. За окей гэсэн мэн хүрлээд. Alex knockdown өгсөн байгаа. За Bishop-д дуулсан Precious руу шууд шахсан. Goddess гэтээ улаан байгаа штэ бро. Үсрээд буусан. За Rob official болон Skyded Gaming хоорондоо байлдаж байгаа юм байна. Rob-ийн 1952-ийн даант дээр knockdown-ыг өгсөн. Electronics kill point-тэй 11 дээр elimination болж 10 тимийн 38 тоглож тоглолтыг цааш нь өргөжлөж байна. За Rob official 1952-ийн уртлаас шахаад ирж байгаа. Бусад тамирчин ground-ийн хойноос шахаж байгаа. Саас хойдлоос нь уртлаас нь Enkos нээдэг татгаад Jax руу явуулсан нээд.
Jackster. Яа, амжаад бултчлаа шүү. And Cuss definitely did catch a lot of hurt though. 1952 still just camping that house. No intention of backing away. Volley airdrop үлдсэн. Mafia Ninja-г харж байгаа Sassy Ned Mafia Ninja дээр орох болоо да. Яа, Ned range давчж байгаа юм байна. God is nice гэнэ монголчууд бат чикэнд нэ гэсэн байна бадрах. YouTube дээр давхар каст маань явж байгаа учраас Caster Monzo-гийн channel руу ороод бичиж хайгаад орохоор явж байгаа шүү. Тэндээс гоё ухраагаад гоё өндөр нэгтэршилтэй үзэж болно шүү манайхаа. 10 тимийн 38 тоглогч. Хаан цасууг нэр уулаараа цас орсон байлаа шүү дээ. Apart from the literal classic lyrics that we get to play. Skyler Gaming. They're gonna be playing from the edge, I guess. Vehicles have been picked up by these lads. 10 тимийн 38 тоглогч. 2 баг elimination болсон. Elentrix болон Trent гэлэх elimination болсон байгаа. All 4 players still alive and healthy. 2 teams eliminated from this game. God is on top гэсэн байна. Жохон хөдөө өөр хангаа гинэ. Оо тийм үү. Энд ч гэсэн уулаараа цас хаялсан байлаа штэ. IC спортын 4 kill point хийгээд авсан. You've got to play for safety when there's bonus points online, Johnny. True. And they're going to matter a lot. T2K, Elementrix already out the game. IC did not even catch any sort of hurt. All 4 players. Dax IC дүндээ жижигдэн л дээ гэж бата. За нэг цааны шахаа өгдөд дууссан, хоёр цаанд татахад бэлэн болж байна. IC's already on a run for a better spot inside the circle. And you never know. Livik is so small, you might run into another team anytime. MABETEX. Yeah, Skylet Gaming Mr. Borg олж орсон. Volley AUG 6x spray. Mr. Borg дээр өгсөн ноглоод авсан Burn. Mafia Ninja хүн рүүгээ смоглаад хүнээр revive хийнэ гэж оролдоно. AUG-г олж орсон байгаа. That's what they're exactly going for. The smokes to shroud themselves and also provide a Did I source дөг утахгүй томорноо гэсэн байна. Zayt's спортын уралтдаа guys. Crabgrass-ээр орсон, Crabgrass-ээр орсон IC спортын. Zioli Joker rotation дээрсэн суглаад авчлаа. Яа, баруун цахалж орж ирсэн Ziol. Did's worst dog map дээр Baron дээр knockout-ыг өгсөн. Which team's going to get another casualty on their name? That team will have a big hand in this fight. Deadeye's guys, the wiser option can also be to just back out from that fight. Baron дээр volley revive явагдаж байгаа East уушгаа sneak-дэд ойртоод байна да. 10 тимийн 37 тоглож. Gonfons ойролцоо инхүү. MABETEX болон Did's verse. IC Joker-ын зүгнээдэг явуулна. It's going to crawl in pretty close. Oh, just blasted right off there. Joker Sir's going to punch his way close. Again, Deadeye's guys, both these teams are not making any sort of critical moves just yet. Stock on the Volley дээр нээд ороод East-с volley дээр нээд ороод ирж байгаа юм байна. Volley taking a massive nade to the face. MABETEX And DE Warriors are going to decide if they want to go for a push. Did's verse East volley бүр дуусаад killтэй давчлаа. Will have to gatekeep MABETEX. They have Skylight Gaming approaching through the northern side. Нэр room Livik-тэй байвал nice штэ мөн зүг нэ. Магтаж байхад Baron knock өгших хэмдээд манай багаар оролдоод байна. 1900-ын да Jax артас спрэг татсан MABETEX Baron. Эсвэл талаас Skylight Gaming is буудалтад өөр төр авчлаа. 20 цааны шахаа явагдаад дуусч байна. So we are looking at the minimap, ladies and gentlemen, and raw. Big та одоо room нээж чадахгүй хаа. 6 map-ын турш би одоо орой 8 асуулт ш. Одоо хэд болж байгаа? 12 30 болж байгаа юм шүү дээ. Ер нь Blue zone actually forced them to
to move Жаахан towards the ядартай circle, байх and нь now байна. they are Магаашлаад playing яаж with ижил the нөгөө blue хичээл zone, сургууль with орно. the blue zone. So it's going to be quite interesting to see Дээс Warriors 2 how kill point their хийгээд end авсан. game Stadort Esports-ийн game тамирчид plan is going to be. Stadort-ийн зүүн талаас 1952. So Stadort-ийн юун дээр мэдчтэй энэ дэрийнхүү тойргийн центрикстэй эзэлсэн гой байрал дээр байгаа штэ. Тэгээд тойргийн цахаас орж иж байгаа хүмүүс бол бүгднгийн одоо унахад бэлэн байна. Нээж хөхө хаахааг навтхан баярог эрт амрууг нь харин тийм ээ. За Robbie official хоёр тоглож төөрөгийн урдуур за мангас машин гэж бидний хэлдгээр мэдэх. Monster Truck-тай яадаг мөрлөө. IT DDS guys-тай байлдаж наашаа олж гин байх та. And they still are against the players of IT, but they'll need to start moving as quick as possible because the wall of death is now going to start to close in from the back. On top is dead. Cherry Ice-ыг олж орсон. Making some crucial moves. They're pretty desperate for rotation. DDS versus Duck. Skada Timis Border ногтон өгөөд амжлаа. Deadites guys are not letting that happen. Монгол багууд болохоор хэцүү юм даа гинэ. IAT do make it through to the other side. Now Joker needs to be Эй, юу вэ? Shotgun дуулчлаа. Godless is here. Godless дэше шахна. One tap to Alex's face. Нэг л буудалтыг өгж Alex-та ногтлоод авсан. Нүүрцэд Scarlet Gaming-ийн Неймадер ногтооныг өгчлөө. Joker доошоо бож хүнээр revive хийж чахтан. За тийм ч юм байдгүй маа гэж хэлээд Godless Joker-ыг унагсан. 5 kill point-ээс IT Sports. But DE Deadites guys are За тэгээд Livik map-ын зооны шиха Blue Zone-ы гадна тал малал хайр найргүй штэ мөр цусыг бол юу л штэ энэ чинь. now they have to just stay on point, stay focused. Otherwise, if they misjudge the situation, they could be eliminated. They could lose a few more bodies over there. Deadites Warriors. They're playing even this one really slow. За Scarlet-ийн тамирчид шууд яваад өнгөрч байгаа юм байна. 3 players are up in live for this team. Doc was the casualty. DRS-ийн зооны центр эзлээд ороод ирлээ шүү баруун уртлаас. Skylights Gaming. Really close now. DDS төрөө хажуугаар нь яваад өнгөрсөн. Right here. Төрөг дуусгаж байна. За DDS guys-ийн нэг киллтэй 10 дор нуусан бол 9 тимийн 30 тоглож. DDS Warriors-ийн 4 kill point-тай. This is definitely going to be an interesting factor. Deadites Warriors need to start moving inside the circle because the next circle is shifted down south. Right on top of the players of DRS once again. Гоё штэ guys. За Robin Sas IC дээр нокдауныг өглөө. We'll see though IC Зооны гадна талд IAT is Sas IC-г дуусгасан. Stadort-ийн топ 1950-ийн Jax дээр нокдаун өгсөн. MABETEX Leo Scarlet Mister Borog унагсан. in the meanwhile who are holding IT Sport 5 киллтэй 9 дугаар байранд дэлгэнэт болчлоо. against the players of 19. 215 он. 30 minutes in, 8 teams, 25. Stadort техник хийлийг хийсэн 1952-ын Devil Boy зооны гадна талаас орж ирнэ. Trying to see if he can take him out. Mabern Scarlet Mafia Ninja-г дуусгасан Scarlet Game-ийн 2 киллтэй 8 дээр унсан 7 тимийн 23 тоглогч. From MABETEX Esports is going to make sure that Skylight Gaming are not going to be Дээрсэг алаарай хуртаа модны авч гинэ. Godlike Дидээс Star андуураарай гэсэн байна бата. still over here. Top. Дидээс versus Нүүрсэд MABETEX Leo-г унагсан. It's up in a live. Pika spots out. Stellar Pika за хайвал хийж тамирч зооны гадна талаас. Voltage are in a deadlock. 1952 3 киллтэй 7 дээр унсан бол 6 тимийн 21 тоглогч. Stellar бүтэн багаар явж байгаа. Cover available. Дидээс versus-ийн уртлаас яа энэ Raw official-аар хүлээж авлаа. Нүүрс рүү за гимгүй ахт нартлаас Неспиогонд нүүрсэд хифтээд өгмөөрэй штэ бро нүүрсдэг унагсан. And he will be taken down. Smoky нүүрсдэг дуусгасан. 3 дахь kill. Not able to save that player. Now down to a two-man squad. Raw and Stalwart Esports. Players-ийн гадна MABETEX Bayern унсан. Including high voltage as well. That have all the 4 players up and then you have There's rules OG яг уртан талаар нь яваад өнгөрсөнтэй энэ дээрс. Warriors with 2. MABETEX Apex зоргоо чичрээд гүгөөд ороод ирж байгаа юм байна. There's versus Snakes урталт нь noise cancel хийгдсэн. За эндээс гарах юм бол Deadly High Ground-аас Raw official харчих гээд байна. big threat is headed this way, but DRS Gaming ticket point-тэй. will arrive. In fact, DRS on our screens right now. They're going to be trying to hold their. They will try to. Raw hold official their дөрвөн out in the killтэй. open. It won't be an easy job. Одоогоор Livik Map-ийн rank-ийг тэргүүлж байгаа баг.
godlike stalwart in the other to worry about. And now MABETEX 3 гэлтэй 6 дээр унсан. in the middle of nowhere. All 4 players. 5 тимийн 17 тоглогч. The Warriors down to their last player, Sneaks, who is struggling in the blue zone for now at least. DR Sana Raw official байдаг Delta Liquid дээр нокдауныг өгсөн. Between the top 4 teams, Raw, Stalwart, DRS and Ivory. Sneaks. And DRS going at SAS plays and down жамал. High World Jiggle DRS rules өж өдөр нокдауныг өгсөн. DDS versus Sneaks SAS-ыг дуусгасан. DDS versus за Raw official 4 киллтэй 5 дахь байн дээр унсан бол 4 дээр DDS versus-ийн 6 киллтэй унсан. За 3 тимийн 11 тоглогч Stalwart Esport High Voltage DRS Gaming-с нотож төлсөн Pmpl Scrying Spray нокдауныг өгсөн. Delta унсан Pmpl нокдаун үүссэн байгаа. DRS Gianti болон Killer White үлдсэн High Voltage-тэй байлдаад гэсэн ашгүй дээ. High Voltage DRS-ийг лэнэт тэгээд авчмаарлахын Killer White улаан байгаа. Jiggle Assassin. Jiggle-ийн дорсон DRS Gaming 3 киллтэй 3 дахь байндар унсан High Voltage vs Stalwart Esport Livik Map-ын Chicken Dinner төлөө турж үлдлээ гэж. Action руу явуулж байгаа нэд Assassin-ийн нэд action дээр нокдауныг өгчлээ. Яа. Pika барантлын чулуун дээр Assassin дээр зүрсэн нэдэнд 40% damage өгөөд амжсан даавгна. Action Pika руу мөлтөж байгаа. Энэ хооронд Pika-гийн нэд Jiggle баруун цахлаа шахаад байна. Assassin руу шага Scry молоо. За молоо нээдэр болол бүр шатаан гэж байна. Pika энэ хооронд Smoke-нд орж ирээд action дээр revive хийгээд амжсан. Scry top 2 шахаж байгаа. Scry дээр Jiggle нээд орчлоо. Finally, now the shotguns are going to be out as well. Not able to find the opening. Stalwart Esports are catching a lot of hurt inside this fight. High Voltage are doing a great job with the utilities. Precision. High Voltage. Сайн ажиллаж байна гэдэг. Top дээр Malik нок өгсөн. Scry top дээр нокс action Pika тоглолт өргөжлөлнө. Jiggle Pika руу ойртой таланда за нээдэг атгаад явуулсан да. Pika дээр 60% дэмэж өгчлөө. Blue zone шахаж эхэлсэн. Jiggle уршаа зоргоо гүхтэнд Pika зүүн бүклээд display өгнө штэ. Pika дээр нокдаун өгсөн байгаа. Action Matic унгасан. Action уршаага нээдэг явуулсан да bro. Smoke-ноос display өгöd гэсэн action. Assassin-ийн тусан Stalwart-ийн chicken. Woo! Яй, Stalwart Esport 34 damage, 5 kill point-тэй 15 points-ийн хүү bonus point-аас цуглуулж overall ranking 1-р байраа хадгалгаас гадна өөрсдийнхөө оноог зөндөө ихээр ахиулчлаа шүү. За сугны үсгүй байснаа азууллаа гинэ. DRS-ийг хараад байгаараа төлөвнөд хүний нүдэнд өртөхгүй нуугдаж явдаг зэгүн станууд гинэ. High Voltage 2 таачлаа штэ гинэ. Ямар ч юм бэ. Оо ха гэсэн маань нотхон байраагийн 6 map 5 Монгол chicken лааж штэ гэсэн байна. Стайлаар харахгүй сайн маа гэж. Сая бол High Voltage-ийн давуу талтай байрлал High Voltage-ийн одоо нэрээ хүний илүүтэй тэ High Voltage-ийн high ground гэсэн юмуд байсан штэ. Stalwart ингэдэг юм да хаа гэсэн маань ихтер action шүвдээ гэж нь бата. Stalwart дэлхийн бага Stalwart хилээгүй юу chicken гэсэн байна. High Voltage 2 орно гэж bet тавьсан бол баяжлаа штэ гинэ. Муухай реакшнтай штэ гинэ. Юу яриа да. А миний орилсон уу? Өнөөдөр ямар байгаа chicken төв гинэ даваа жаргал. Өнөөдөр яан гэдэг байгаа юм бэ гинэ цогт баяр. Үнэхээр яан гэдэг юм бэ Монгол баг тамирчид. Ийхүү амралтын өдөр бүтэнсэн өдөр Week-ийн төгсгөлтэй Week-ийн хамгийн сүүлийн өдрийн map-ууд дээр Монгол баг тамирчид галыг асааж чадлаа. Үнэхээр nice байж чадлаа. Бид нар үнэхээр хангалттай огшиж чадлаа. Хамгийн түрүүнд Stalwart гэж би хэлсэн шүү гэж баярхуу их баяр.
Тэгээд амралтын өдрөө надтай хамтаж Caster Munzo page-тэйг хамт байж live stream-тэй хамтдаа байсан. За маш олон reaction дарсан, share хийсэн, donation хийлгэсэн бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Хай болож чадвар нараа хүрэх болоогүй дэлхийн чансаны хоёрт байгаа багтаа үзэж байгаа штэ л гэж байна. All the matches for today are done. Now we'll be having the one last look on the overall rankings and see how the teams have moved around. But before that, let's have a look at the MVP of this game. And I'm pretty sure we all know it's going to be... Yeah, хай болож чиг линк бол Livic Map-ийн MVP толгойч шалгаж байгаа маань 701 damage 5 kill гэсэн үзүүлэлттэй 3 knockout-ыг өгсөн. Би үцээд байх шиг байна гэнэ нэг үздэг хардаг хүнтэй болсон шүү дээ. 1950-д яаж яваад чиг идэж явахаа гинэ. Монгол хог тамирчид дэлхийд гал санаа л гэсэн юм. Мөн зүү үзүүлэл хэлээрэй гинэ. Яа. Stellar Chicken Монгол багууд лааж штэ гэсэн байна чи бат буян. Дэлхийн чансаа нэгт ямар баг байдаг вэ? Vampire Sport байдаг. The Flame Focus, Strictly Aras Godless, Smoky, Action, East гэсэн бүрэлдэхүүнтэй баг тамирчид за 5 Flame Focus нэрлэгдэж байгаа тамирчид байна. Баг тамирчид гээл нэг өгч явж гэлээ. All they did was just stay there and play as safe as possible. Yeah. And they're just playing for that position, for that safety. They don't really prioritize the fact that hey, if we get those eliminations. So явж байсан амралтын өдрийн тоглолтод дууслаа. Week 1-ийн тоглолтод ийх өндөрлөө. Маш гайхалтай. Олон килжийг л 5 килтэй өндөр damage, Godless 760 damage, олон assist-ийг Inkos эрүүл мэндийн үйлчлэгээ 451-ийг Jax there was no reason for you to be it's a map advantage. It's a map advantage basically that's being handed to these 12 teams. They have to make it count. High Voltage did a pretty phenomenal job of doing that. IHC, the early aggression that they were playing with allowed them to secure a lot of extra points as well. Godlike Stalwart. За мөнзүүдээ баярлалаа гэж алтаж байгаа зэрэг. За тэгээд магаш хүлээ эрт ажил төрөлтэй хүмүүс нь ундаж амарна бизээ. Бүгдээрээ сайхан амарцгаараа хаамтаасанд маш баярлалаа. Reaction дарсан хүмүүстээ баярлалаа. Shareсэн хүмүүстээ баярлалаа. Donation хийлгэсэн хүмүүстээ маш баярлж байгаа шүү. За 26 дахь матчаас Stellar 15 оноо цуглуулж чадсан. High Voltage 13, DDS vs 10, DRS Gaming 8, Raw Official 7, IC 5, MABETEX 5, 1954, Skylight 3, Train to Kill болон DDS-ийн нэг оноод DEMJEY нэг оноо цуглуулж чадсан байна. Хоёр өдөр тоглолтоо юу гэнэ тийм ээ. Дорнот орд гар утас good night гэсэн байна. Good night. Сайхан амраарай. Чи бат боён баярлаа гэнэ. Баяргүй юм хоёр 3 стад орд байдаг юм аа гэнэ. So just let the other teams fight it out. Instead, we'll just try to keep our heads tucked down. And luckily, the circle as well was favoring them for a decent amount of time. Well, the circle was favoring them, as you said, for an extremely long amount of time. I mean, up until they were like the final 3 teams remaining, I don't think Godlike Stalwart left their position. And even in the final 3, they only left it because they wanted to make sure that the elimination points were headed their way and not High Voltage just getting the 2 extra points for no reason at all. But it is going to be quite interesting to see as to how the overall rankings are going to look and the overall leaderboard is going to look after this particular game, because that is where the impact will be felt. That is where this performance that these teams have had are going to matter. And again, based on your finish every single week, points are handed out to the teams. Those points add up and those will be sort of transferred into their initial starting points for the finals. It is a little something extra that you have to wrap your mind around, but trust me, as we move forward. За ингээд Livic Map-ийн онцлог моментууд бид нар тавьж байгаа. За одоо ингээд нэг юм бас нэг юм байгаа. Stellar 4-рүү орсон 968 гинэ. Devil Boy getting a pick with a PB Bison. Oh yeah, and then later on just continued on over.
the players in 1952, TDKJ, and yeah, we saw this moment where he got caught for me. За энэ нэгээс 20 дугаар байрыг эзэлж байгаа баг тамирчдад одоо энэ Livik map-ийн бонус point-аас гадна зөвхөн overall ranking эзэлж байгаа чансаанд нь бас зориулаад нэгдүгээр байранд явж байгаа юм бол 20 оноо гэх мэтчлэн ийм оноонод бас нэмэгдэж байгаа. Тэр оноонод нэмэгдэж энэ overall rank гарах хэрэгтэй ах би тэгж бодоод байна. Тэмцээн эхлээд болол танилцуулга буюу одоо постэр видеон дээр тэгж харагдчихсан. Нэгдүгээр байранд Vic нэгийг төгсөх юм бол нэмээд тэдэн оноо. За хоёрдугаар байран дээр байгаад төгсөх юм бол тэдэн оноо гэсэн юм бонус point-д бас extra point бонус point-д нэмэгдэнэ гэж би бодоод байна да. Сайхан амраараа цогт баяраа. За сайхан тоглолт тайлбарлаж хүрсэн карта мөн энэхүү сайхан тоглолтын хамтдаа үзсэн та бүхэндээ баярлалаа. Бүгдээрээ сайхан амраад шинэ 7 өдрийн ирчүүчээр дүүрэн мухтараа гэсэн маань ямар гоё юм бэ? Хүрлээ болоо тэр сайхан амраараа. Магаш шинэ 7 өдрийн ажлын эхний өдөр учраас би бүр баг тамирчид гэж солиорох нэ. Бүгдээрээ сайхан амарсаар магашиг ирчүүчтэй үнэхээр уран зургаар дүүрэн эхлүүлээрэ гэж хэлэх байна. Хүрлээ тэр overall rank хаачаад унтдаг да. Би бас харах гал хүлээгээд байна. Тэр extra point-д нэмэгдсэн байх л гэж бодож байна. За ингээд Vic нэг elimination leaders бид нар тарагдаж байна. Killer White 35 elimination point тэ damage нь 6232 гэсэн үзэлтэй нэгдэж ирсдэг бол араас нь standard-ын damage нь top 6925 damage 34 kill. Араас нь Deadliest vs Duke 7822 damage 33 kill. За нүүрцэд 5379 damage 31 kill. IC 5955 damage 30 kill гэсэн үзүүлэлтээр elimination leaders-ийн top 5 байрны за 1-р байрыг тооцоод Killer White-ийг тооцох юм бол Монгол баг тамирчид сүүлийн 4 байрыг эзлэж байна. За 6-р action 5985 damage 29 kill. За 1952 entry 5370 damage 28 kill. IC Sport-ын тамирчин Alex 4871 damage 28 kill. High voltage assassin 7557 damage 27 kill. Trent Tuckle Jane 6263 damage 27 kill гэсэн үзүүлэлтээр top 10 elimination leaders багтаж байгаа юм байна. Action shotgun-аар дуусгасан байна шүү гэж байна. Of standing up to the rest of the competition, they are constantly putting pressure on the top contenders, the top players, and I have to say they are one of the top contenders themselves now. They indeed are. And then you have Entry as well coming in. And then you have Entry Assassin Jane гэсэн тоглогчид нэмэгдэж орж ирж байгаа юм байна да. But ladies and gentlemen, the moment of truth, the bonus ranking. The bonus ranking. Godlike Stalwart 20 оноотой. DRS Gaming 19. Энэ одоо яг ингийн бэлээ. Нэгээс хоёр хүртэл чигсаас 20 багаар ингээд overall rank дээр ингээд жигсэн баг. Тэрээс 20-осоо доош ингээд оноог цугуулад bonus point өгчих юм бэлээ. Bonus points as you said. Ladies and gentlemen, we have been talking about Тэгэхээр Vic-ийн bonus point бол Godlike Stalwart 20 оноог авч чадсан гэсэн үг. DRS Gaming 19 оноо, IT Sport 18, High Voltage 17 гэх мэтчлэн баг тамирчид overall rank дээр жигсэж байгаа жигсаалтынхаа дагуу одоо bonus point нь 3-уугаараа ингэж нэмэгдээд явж байгаа юм байна лээ. Тэгээд bonus ranking буюу одоо энэ Vic 2 дээр, Vic 3 дээр тэгээд League Stage bonus point бас тооцогдоод хамгийн ардталтанд bonus point, total point, bonus point ингэж нэмэгдэж гарахаар байгаа үз манайхаа. Again, this is the problem here. Now, Top 10 elimination leaders 6 монголчууд байна штэ гэсэн юм. Map D-дээс бүр шилдэг 100 ороогүй байна гинэ. Удахгүй MVP дээр монголчуудаас гараад ирэх юм байна да гэсэн байна. За тэгээ Vic 1 2 3 за тэгээд лигийн бонус point ингэж гарч дуусах нь байна. Yeah, perfectly said, Necro. But moving forward, I think this sort of is a lesson for almost every single one of these teams in the second page of the leaderboard, that no matter what it takes, they have to make sure to bring the maximum level of consistency that they possibly can in every single game. Otherwise, these averages are just gonna be they are gonna put them in a grave basically. Ай цаа унсан байж уулын 73-д байсан ч дээ гэж. Та нар ч юм бол world ranking бүр сонирхоод явцсан юм уу? See, overall summary.
And I have to say, Necro, Trying to also, kill. one more thing that I love about today is the sort of win ratio of how the maps went has been split quite nicely between teams from different regions. Oh yeah, it has. It definitely has. And it's like the overall summary. Stadward Esport, DRS Gaming, High Voltage IT Sport. DRS dominated day 4 High Voltage, and on day 5, which was today, it was the players of IT who dominated and just were able to pretty much outstand every other team inside the lobby. So they've done a great job. Well, they have done a DRS elimination points 36 гэж зааж байгаа юм. 2 chicken dinners every single day. Godlike Stalwart. Well, they got 2 on first, 2 on second, and I believe the total number is now what, at 6 chicken dinners it's stuck at. If we count this one, Podcast хийлээ шүү мөн зөвшөж гинэ. Баярлалаа. Чи бас гоё мод хийсэн шүү. Энэ жил ранкт оноо цуглуулж чадаагүй. Энэ тэд анхны Pro League гинэ. The finals are going to happen before we head to the Pmpl SA Championship. So definitely a lot of time for the competition to get more heated up, to get more spiced up, and even on the SA Championship side of things, they will be joined with the teams from Pakistan as well, Pmpl Pakistan. So there's going to be new competition stepping up, but that is going to happen in the future. But what do you think? Next week, are we going to be in for surprises, or is Godlike Stalwart just going to, well, steamroll over the rest of the competition? They are going to keep on steamrolling over the rest of the competition without a doubt, but if you ask me if we're going to be seeing any other surprises, any other team performing, I think so. Yeah, we're up for surprises. We're definitely up for surprises. I think so. A team that was not able to perform inside week 1, there's a chance that they might just completely change the tides and just perform absolutely incredibly inside week 2. And we have seen that happen in the past too. So we're always up for surprises. We're always up for some astonishing performances from these teams. Бүгднийх нь камер яаж байна. Сайхан амраараа бүгдний отгон жилийнхтэй бэлэг тамхаа сайхан амраараа бро. DRS нэг чикэнтэй билүү өгсөн байна. Баяргүй хоёр. Сая чикний та гарч ирсэн шүү дээ хэлсэн дээр. Би одоо авралраа ингээ хүлээгээд суугаад байна. Энэ хоёр нь. The results are just up to them. In sort of 1v1s, 1v2s, they perform quite nicely. But when it's a team fight, it gets a little too heated up, the inexperience shows, and I think when they go back Tuesday, when they return to the matches, they're gonna be prepped. Сайхан амраараа кастер мөнзөө үзэгч маань тэгсгээл амраараа гинэ. Drop kick гинэ. Thank you so much for tuning in. Сайхан амраараа хурлаатраа. Scream нэг On гинэ. Tuesday, we're gonna be there with all the action of PMPL South Asia Fall Season 2022. Нэггүй одоо шууд амархаар шийдсэн. Тэг цаг 27 минут болсон байна. Overall rank бид нар харагдсангүй харамсалтай. Тэгээд week 2-ын тоглолтын ихэнд харах юм да. Бүгдээрээ сайхан амарцгаар хамт байсан баярлалаа. Donate хийсэн хүмүүс, share хийсэн хүмүүс, reaction дарсан хүмүүс, change төлөөс баярлалаа гэж хэлье. Бүгдээрээ сайхан зүудлээрээ. Caster мөнзөө та бүхэнтэй хамт байлаа гэж. Сайхан амараа шинэ 7 хоногийн их хүчтэй ухтаарай гэсэн байна. DRS зүүлмэр гарвэ гинэ. Баяртай цаа. 2 дахь өдөр иргэд уулзъя манайхаа.